Кой нүт ярина. Шагаа бид нэр уцаар оролт одоо гэж байна. Энэ бол зүгээр рүүд биш. Цэн стратег их баг. Татгын хэсгээ. Тэр тэр орж ирсэнээ. Эхэлц юм уу? Тим штэ. За зүт. Эхэлж байна ба. Зөвчөө зү. Баба мик уантуан. Нэг яартивье тийг оролцноо. Квантуок. Норхос гэж ч штэ. Тим байна тий. За юу вэ? тэг. чөмөг өөт нэстэг яма гэж додох уу? яма гэж додох уу? нэстэг гэж додох уу? жиес гэж додох уу? бацэр гэж додох уу? зөрг гэж додох уу? зөргөө бата. бац зөрг шүү дээ тийм. өгөө бац төр бат төр. шууд first feel trial төрөө гэж додох уу? өө тэг л айлгаар. тастагаар л хэлээ. гэ chứ энэ тал таар бодд тийм нэр нэрний функц нь юу юм ингээд. заахтай эсний нэг дуу авиа гаргахад нөгөө нэг анхаарлын татгах гэжлэр нэр байдаг швэ. Аа. Тэм болохоор аль нэрийг ашигласан ч гэсэн би шууд сонсөн ш та нарыг. Аа гэж хэлэх юм байх ш та. Шууд. Юу нээр хилцүүчлнэр юу гэлээ биз та. Аа үг хэл яриа яг одоо лингвистикс би болох төр суурыг хүмүүсийг нэг яг дуудах дээр гэж боддต юм лээ. Би олон хүмүүс ан хийж байгаа шүү дээ, тий. Тингууд биби нэгэ чи тийшээ тийж тийшээ хэхийг бүгдийг нь ха гэдэж хэлэхгүй шүү дээ. Тингууд ингээд юм нюанстай, тэр бедстаа гэж дуудахын тулд тэгдэг гэж арах юмсан гарсан. Үгүй чвэж болохгүй. Ү. Яг юм байна лгүй. Аа, тийм high mind байх юм бол хэл шаардлагагүй юм шүү дээ. Тий шүү дээ. High mind ууд янз бүр өөр байдлаар зүгний талаар амар гоё факт хэлэх юм шүү дээ. Зүг яаж комээ хийдэй гэдэг юм бэ? Биний ярьж илвэсэн ярэг баха. Зүг яаж комээ хийдэй гэдэг юм бэ? Өнөөдөр ярэг байсаа. Өнөөдөр ингэж client meeting юм асууж штеп би client meeting дээрсахгүй оо тяг ууцаа ярьжсэн чинь түшиг зүгээр ингээл бүтэн 2 цагийн турш ганцаар ярьж байгаа байхгүй ганцаар ярьжсэн наа ингээл наа тэнд чинь битүүрэл санал хэлж чинь бивэрс ярихгүй чимээгээ суугаа л оо тэгс нэг ингээл өрөнгөлд тэгж удаж байгаа хай май тэгэж байсан хай май тэгэж нэг ярьж ярьжсэн наа чин гоё бай н хай май тэгэж байсан монголоор юу хэн хай май тэг оо сүргийн сүргийн тэгэхээр чин шип л болчих штеп 2 хүн тэг сүргийн сэтгэх ү юм уу сэтгэх ү аюухан хамгийн efficient бит ү юм аа high mind сүрг сүрг биш шээ чи сүргээс илүү том ш ба бүх нийтээр нэг оюухан таах хэрэг тийм бид нэгтмэл нэгтмэл оюухан гэж шээ нэгтгэв гэж нэрний функцийг тэлж л удаж байгаа гэж шээ одоо бид нар зүгийн талаар юм хэрэгтэй зүгэнийд communicate хийхдээ бүжиглдэг амар хөрхөн үчигч коммуникат хийдэг. Тэгээд тэр юу хоорондын харилцааны дээр илэрвэрн амар химэлтэй. Химэлтэй гэдэг нь ингээд хөдөлгөөн хөдөлгөөн ингээд бүр 100% баг бүх мэдээлэл одо жишээлбэл би өөрөө бодож байгаа юмыг чамд илэрхийлж чадахгүй шүү дээ. Тэгээ 100% илэрхийлж болж чадахгүй шүү дээ. Бодож байгаа юм а би чамд угаар илэрхийлж чадна. Гэхдээ 100% го хайв майнд бичлэмч очих чадахгүй. Яг хөрөнгө хоёр л хамт ажилласараад жоохон хайв майнд дөхөж байгаа гэсэн. Өнөөс нь би ярьж байна. Тэгээд зөгийн толголоор баг л 100% efficiently хоорондоо бүжгэрхэм инээд идгэж байгаа. Арис энэ магаас төсөөлсөй та. Юу хийхлээр дит. Би яг их хэрэгтэй. Да зүгэр зүгэр гэж. Тэгээд чи ярианд энэг үгүй. Хаахш. Бис тача. Тэгээд iPhone-ийг юу юм биштэй? Body language юм шүү дээ. Тийм body language. iPhone-ийг тэгээд энэ нүүр таньдаг энэ science-ыг нэгэн дээр суулж гаргасан байх л та. Тэг яагаад гисэн бэ гэхлээр а нэг одоо юм германд судалгаа хийжсэн зөвгийн дөрвөн судалгаа хийжсэн чинь нэг эртнэн тэгж дискавер хийсэн байна. Оцсон чинь ингээ зөгийн утанд баярлаад зинэ танаад. Holy shit манай эцэээрч ингээ. Тэгээд өөдөдх mm нь -hmm. эрттэ ингээ өөдөхөн яот мотон сахарын ус бас ингээ өгдөг. Тэнгоот ингээ нөгөө титэгдэг баста чийржний таймар баярлаад. Тэгээ яа яаж энэ баста нар ингээ аа мэдээд байгаа юм бол гэд яасан чинь зөгий ингээ айгуу дэм жижигэн юм орон зэгл харж авт темэл жижигэн амттай баа штэй. Тэнгоот бүгдээрээ ингээ тойрж ингээд очиж тэр хүнийг хараад тэгээ би биндэ харсан харсан эсвүүдэд комуникат хийдэг энэ тийм байна тэр нь тийм байна гэдэг. Тэгээ яг тэр нөгөө нэг айфоны одоо энэ айфонч гэжтэй фэйс рекогнишн технологич нь цэгүүдээр хүнийг айдентифай хийдэж штэ тэр нь тийм учраас энэ зэгэн тийм энэ зэгэн тийм гэдээ ингээд зураг бүтэн зураг ингээд хоорндог комуникаци гардаг гэсэн ер нь бол пикселийн систем шигж штэ тийм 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 байх. Зүгүүд зүгөр нэг зүгэн нэг пиксел гэж ё энэ төрөлөө нэг санаа гарч байна. Мэдээж хүмүүс нэ шэст гэдэг нэг гар гарын нөгөө хэл яриа гэдэг дээш нөгөө яриа гэж Монгол ард. Би л гадаад таар сурцсан. Тэг тэг дохионы хэл ярианаас илүү бүтгэн хэл яриа гэж гаргаж үзлээ tie. Яг тийм байна. Монс эвсэлгүй бол яах юм? Тэр тийм. Өгүүлбэр нь өгүүлбэрний илүү комплексэйж болох юм шүү дээ. Оо. Юу гэдэг юм бэ? Стаун. Эвсэлгүй юм бол хийцээ ч олгохгүй. Тэг яах вэ? Би бол ингэж татчихсан аа хамгийн наад захын хэрэглээний нөгөө отог санаагаарш бай. Би юм эдмээрэн, би баамаарэн, семеронт маарэн, сексмерон гэсэн тий. Тэ тэр бүх болгонд нь ихний аз нэг бүжиг зөхиогаад. Зөвөр өөрөө хавслал хэлж байгаа шүү дээ. Тэ тэрээ га сайжуулаад тэ нөгөө сексмерон гэх юм байна тэ тэгээ энэ гэдэг ч юм уу тийм universal хэл болч болох юм байна шүү дээ тийм ямар ч хязгааргүй учраас тийм нэг харбиста гэнэ юм байна шүү дээ нөгөө дохионы хэл чинь цорын ганц дууны хурд гэрлийн хурднаас хурдан дамжижтэй хэллэгж байгаа шүү дээ тийм дууны хурднаас дууны хурдлоо дамжижтэй хэллэгж байгаа шүү дээ гэрлийн хурдар шүү дээ ингэхэд үнэн ч байж байгаа шүү дээ солооч гаргахэд гэж болох юм шүү тийм дохионы хэл өөр өөр хэлээр байд юм уу одож чинь Монгол тохиолыг байна хаах гэдэг. Орс Америкэрэгэд хэр ялгаатай вэ? Америк ялгаатай. Ерхидээ бол ялгаатай ха. Өгүүлбэрийн бүтцнээс өөр үү? Зарим нэ оллол яадаг швэ бүр нөгөө өсөг мөсхөр. Арцтай шүд гарынхаа юугаар ингэв хүснэ нэг таа. Нөгөөдөл нь бол отог санаа нөгөө гараараа ялж хийдэг. Хорондоо холбоогүй ч гэсэн би нэг Playboy нөгөө Brail playboy гэдэгтэй тайяа юу харсан сохрстой гэсэн ба ингэж юм юм ихтэй үний би ингэж таваалах гэсэн чи би өөрийнхөө гэсэн Тэр контейнер дэ шалцж байгаа дөрвөн боог яад брэлээр зурхав? What the fuck шахаад? Юу болоод байгаа юм бэ? Эсвэл хүүхдүүд гаражн дээр тоглоо болцсон бэлээ? Шалцдаг л болцсон байлээ гэж. Өөр юм үстэй гэсэн. Начи нэрэ брэл юм уу гэх юм уу? Гэхдээ энэ их сорвол знь олж байгаа хөөдө тэм эргэлцээтэй Гэтэ нэг мед нэг газраас санс монголчоо нөө монгол зэргүүд дээр үд а тохиоллоор бас ярддаг гэсэн ихэд тэр отог амигийн тэг чин ингэч чин гэдэг гараара илэрхийлдэг. Гэт ямар нэгэн нөхцөлт үгээр хэлж болохгүй үед гараара дамжиж хэрэгтэй гэсэн. Амазон дээрх нэг махчан бистандар шууны доовь ягаар яддаг хорон доо ярддаг гэсэн. Өөрсдийнхөө нөгөө нэг ярьж байгаа юм ийм ойлгохгүй тоог огс ойлгохгүй шүү дээ. Факт тэд нэ хийлэгдэхтэй давхар security machine шиг шуугар ингээд юу яадаг, шүгэлдэж би мен тэгээ ярьдаг. Тэгээд шүгэлдэж шүглж байгаа тэгээд attack хийдэм шиг л. Хил гэснээс чич одоо хилний мундаг мундаг гэж хэлчих юм шиг үү дээ. Янцамрын бавга халах шүү дээ. Өөр юу гэдэг бол нөр харах, нөр харах дээ. Эсвэл зүгээрмар мондо гэсэн чинь бас сайн аах нөгөө мундах гэдэг тэр нь барах сүх юм уу оо юу энэ тэр дэрө эртний зэргүүдийн нөгөө төсөг тэр зэвсгийг нөгөө ашигладаг хүмүүс ерөнхийдөө нийтэд юм ирч хүчтэй чадалтай нөхдөд ашигладаг гэсэн. Тэгээд тэр нь мундаг гэдэг үг нөгөө болцсон гэдэг. Тэрийг ашиглаж байгаа хүмүүс огт чадртай байсан болохоор тэр сонсч байсан те үн ч юм уу гээх юм уу. Чаа л хотлоо яриад суугаад байлаа те. 80 нуу 80 нуу гэдэг шүү дээ те. Эний юу юм. За би бас тээр мэдэхгүй шүү. Бид тэр зөөр нэг ёол яссан. 10 жилийн өмнө ахнартаагаа те хамт сууж явах нөгөөдөө нарх тар суугаад аа бөөлж мүлж шүү дээ. Тэгэхэд болт нь 80 нуу хогоорлаа л гэдэг юмсаа. Хүмүүлээр 80 нуу байх. Яагаас оотчих нь. Хүмүүлээр зүгээр тойрч суужгаад ингэдэм fucking bullshit асуултар бөмбөгдөхгүй байна. Батүрэг дэ банк ихгүй асуулт ч үгүй. 80 нор мэдтгүүлсэн байна. Заасан мэдтгүүл л юм байна. Чамайг анх энийг сонсчихсан. Яг нови бичлэгч юм үзэл what the fuck гэж бодсон байхгүй тэр нноу нэг нэг юм чиний баг анхны бичлэг байсан байха тэг цай хийснэ тэр жигтэй итал юм шиг шаттай тий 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 тэр уул нь амар гоё ихгүй за нюанс нь юу юм ч юу конте гэдэг нь италер чамтай хамт гэж байгаа тэгэхээр чи ком гэдэг хамт тэгэ конте партеро гэхдээ би чамтай хамт я явжин гэдэг утгасанаа. А гэтэ италлаар нэг тэг гэдэг нь чи гэж аач гэсэн бас нэ дээрээс нэг их жоохон зураас урччихсэн тийм. Тэхийн бол цай алччихсан. Тэгэд би цайтай хамт явж гин. Аа зүг зүг. Тэгээ аялаа шаагаа. Аялаа шаагаа. Тэгээ нөгөө юу гэдэг читэй. Аа конте партиро пахеси кено номай дэр нүми өлт очж байгаа үгүй уус орнор. Аа тэгээ цай уучихсан. Харджаасан нөгөө очижсэн чамтай хамт гэдэг нь. Тэрнээр би бас цай ууж байгаа. Тэгээ энэ ч ингэ хамт амтлах чамтай хамт амтрнаа гэдэг тэгээ бас цайтай хамт амтлах. Тий тэй кантер ууж ийн. Ти тие пизэрүүх шиг ба? Кантер уу. Ти тиг кантер аа дат. Шотт санхриг ши. Я. Ин дэ хилцүн сонирхолтой хүмүүс байгаа гээ. Бага бага. Тэгээд тигэд ойрд фиста ер нь америк комуникейтиг шаардлагаа юух гэрч ирэх байх гээ. Одоо л Чамд аймаг community-ийнх нэг ажиллаад ирчихсэн шүү дээ гэсэн үг. Хаасайго communication-ийн ажил. Тэгээ би яг 4 жил би яг ажиллаяггүй ингээд битүү 10, 11 сар амарчих байхгүй яг хоо миссэр ингээд хүмүүстэй уулзч байгаа л да тэгтээ их өвчлөө тэгэл найзтай болж байгаа. Тэг ийм ажлын ингээд талапраас гарцсан болохоор ингээд миний ярианы чадвар илүү буурсан юм шиг харагдаж шүү дээ тэр үед тэгэхээр буцаад ингээд ажилт ороод багийн багийн митинг дороод дэлний юм өөрийнхөө idea шийдүүдийг pitch хийх болол дэл хүмүүсийг convince хийх хэрэгтэй болонуд илүү нөгөө нэг уран үгнүүд ашиглж хэлтэл илүү нэг юм юм өг царайлах гэж шаардлага хэлдэг. Тэнгүүд тэр яг юм ажилгүй байсаас ажилда байх үед илүү баг им үгин саа илүү балиу гэдэм шиг санагцаа. Тэгээд илэрхий хийл агааддах юм бол тэгээд тэг ил нэг ойр зүрийн яриатай. Тийм тийм. Тэг ил яхаас цалах уу реали. Одоо энэ хамгийн их ажиглаж байгаа юм. Бич одоо хичээл заасаар байгаа шүү дээ. Тий, санхүүгад итгэхийн тулд хичээл заагаал, private хичээлүүд заагаал хөөхөдтэй ажилла. Хөөхөдтэй ажиллах. Тэг хөөхөдтэй яг ажиллаад байж хад юу ийж байгаа бохохгүй юу? Харилцан айгуу доголталтай хөөхөдтэй. Тэг ингээд монглоарыг уу нээдэг. Англоарыг уу нээдэг. Гэхдээ тэд нэр хоорондоо амир тийм химэлттэй химэлл бишээ химэлттэй харилцдаг болсон байли хитгэн үгээр амир их сэтгэл хөдлөл конвей хийдэгт зайлааштай бистаа мэдгийг яаж хэлж байгаас хамаарат хөөгтөд ингээд юм тэр ноог юм яагаад болохгүй юу үйл эрхлэх гэдэг нь тэг ингээд тэд нэр айгуу олон жил орчлон сураад аамир их төлбөр төлсөн хүмүүст байгаа мөрчлөө англил нь аамир мөн ерөөсөө тийм академик ч юм уу профешнл англи хэл байхгүй. багшлал нь орчлон сурсан хүмүүс яа да англи хэл. Гэхдээ бүгдээрээ бүгдээрээ эс юу хог орчлон хог би эс юу хог бүгд аамир асуудалтай. Тэг ер нь яг тийм гадны сургуулиудаас сурсан ч гэлтгүй яг генерашн гэп гэдэг юмыг бас айгуу мэдэрч эхэлж байгаа л да сүлэн үед яг интэрнэт дээр болоод өөр архитектордо болоод ажиллаад эхлэн гүт а олд генерашны хүүхдүүд коммуникашны хувьд бидний юу вэ ингээ бидний хашил өөрөө гадаахгүй юу бидр болохоор ерөнхийдөө үгдээ ингээ байн константли хүмүүст мэдээлэл солилцчиж тэр хүний юу хэсэж байгаа яаж байгаа гэдэг бүрэн юм ойлголтыг авах юм хөцөлтэй а тэггүү тэр хүмүүс болохоор баргал бүдгэлэшээгаа тэг тэггүү хоорондоо аюугүй юм минимал харилцаатай юм өөртлөн би нэг ойлговол болчиход байгаа юм шиг бодож багхгүй гэхдээ яг тэр генерашны хүмүүс бидний ингээ хоорондоо харилцсан гут нэг ялгаатай юм тэр хүмүүс гэт хүний өмнөөс ингээд сэтгэх айдаа дуртай юм шиг үлээ. Бидний өмнөөс асиум игээд ингэж бодож байгаах тим учраас бид ингэх хьсто байх гэдэг. А төгнгүүд тэр дунд нөгөө нэг юм харилцааны инфог үсэж байгаа штэй те. Югд юм бид нар өнөөдөр бас нэг юм кейс гарч байгаахгүй манай хүмүүс түр ууад архивлуу яваад нэг материалг яран хүмүүс архивлаад материал цуглууллаа тэнчинээ ингээд сууж ягаад нааши ажл руу болчихж байгаа хам амар төгжрэлтээ. Бид хоёр ингээд тэнчинээс дөрүү гээд хэрсэн орой 6 өнгөч яхад ирж байгаа хөөхгүй. Тэр нэг болж яхад ирсэн. Тэнгүүд нэгнийхэн гэр нь ингээд 19 байгаа хөөхгүй. Замаараа бууч болохоор байгаа хөөхгүй тийм. Тэгсэн чинь наашид ирж яхад замдаа буугаагүй. Ажилтай хүрэд бүгд төр хүрэд ирсэн заяа. Тэгсэн нэгэд та яагаад тоо хоёр яагаад харьяггүй юм? Хоёр эмгхтэй гэнтэй асуусан чинь. Уугүй ажил дээр ирж өөртөө харуулах хэрэгтэй юм болоо гэж бодоод модод тийм. Тэнгүүд яг бид тест ингээл өдөгийн communication-ийг зөндөө олон сувгууд байгаа шүү дээ тий оо чатар ч юм уу янз бүр юмар ингээл бичээл ингичлээ биддэр ингээл зандаа бууга харьчих юмар чи гэдэг чимээ тий харьцла одоо яв яв гэсэн нь аа за харьцла одоо хэрц байгаа шээ тий хоёр амир гэмшиж байгаа байхгүй тий хүмүүс тий өдөржингөө биш та архив төр байлгацсан хүмүүс нэг нь чац нь шүү дээ тий тэнгүүд pit2-оос communication-ийг алдсан байгаа байхгүй ярингутла яасан ирж ийн үу гэж ярьчаад аа за за игээ тасалцсан заа юу тэгсэн чинь зүгээр дууссан бол fuck off гэж хэлсэн тий дууссан бол замдаа бууга батал харилхан харьж уулаа шүү гэж хэлж уулахлсан байгаа хгүй. Тэг өрж ирээд тэгээд нэг их said байгаа дээс охиггүй юу. Тэг яасан бэ гэсэн. Gimizi юм шиг. Харин яасан гэж амар ядраад нүдэр. Тичи гертэ буухгүй яасыгсэн чинь харин эрэх өстэн болов гэж таадаг ш. Хөөхдөд сорон болио шүү. Тэгээд яг харилцааны тал дээр бас учиргүй бас юу гэдэг нэг тал нь банг яриад эсвэл конвенс их гээд хөтөрхийх юм ортолгоно бас нэг зүү бас биш юм шиг байгаа. Яг тухайн хүнийгээ юу хүсэж байгааг илүү ухаж гаргаж ирэх нь бас коммуникацийн гол чухал асуудал нэм шиг үлээлтэй. Өөрийгөө илэрхийлэхээс өмнө харилцан ойлголцох гэдэг чинь амар чухал шттэ. Тэнгүүд сүүл нэг сургалтын суужсан, аахгүй. Тэгээд тэр сургалтын дээр аа одоо юу гэдэг нь КЦИМ болж . Гэтэ тэрэн дээр нугаа нэг хэрхэн одоо юу гэдэг нь өөрийнхөө айдиа эсвэл янз бүрийн юмыг ингээд борлуулах вэ гэдэг юм борлуулалтын юм их сургалт байгаа байхгүй. Тэгээд тэнд дэр нэг юм кейс үг гэж байна. Би болохоор ингэдэг нэг юм аа факин нэг юм жуус зарж байгаа юм бохоохоос нөгөө нь болохоор жуус худалдаж авч байгаа дэлгүүр эзэм байгаа бохоохоо Тэгснээ ингэдэг үнэн нь болохоор 2.6 доллараар ингэдэг би зарна гэсэн даалгавар авсан Тэгснээ ингэдэг нөгөөтг нь болохоор а 27 өнөрт нэг л удаа хүрэлт тав надаа 37 өнөрт нэг л удаа хүрэлттэйг нь бүгэн нэгтсэн нэг юм кейс өгсөн. Тэгсэн чинь ингээд яг юм кейс мэссэн уншалт бит өөр ингээд хоорондоо нэг шишэн хийгээл би 2.8 доллар зархаар олчж байгаа бохгүй юу. Тэгв нөгөө хүн нь болохоор 27 өнөрт нэг удаа хүрэлтээ хавралцж байгаа бохгүй юу. Тэнгүүт ингээд бит өөр амар ингээд хап байгаа бохгүй юу. Бит өөр ингээд амар win win хамгийн түрүүнд ингээд кейсээ соф хийцэн тий хоёул ингээд дил хийцэн гар ирцэн. Тэгэл дараа нь юусан чинь ингээл өөрсдөр ингээл амуу барахцсан байжсэн чинь яг тэр кейсийн гол асуудал нь ерөөсөө ингээш юу гэдэг юм тийм юу ахв биш дийлхийх биш яг тэр кейсийнх нь гол асуудал нь юу вэ гэдгийг ингээд ухаж гаргаж ирэх хэс юм байгаа байхгүй Тэнгүү тэр хүн ягаад хоёр долоо хоногт нэг удаа хургэлт авах гээд байсан гэсэн чинь тэр үүний асуудал нь юусэн бэ гэхээр агуулх нь жижиг гэн болохоор олон хоногор ингээд бүтээгт хүн аваа тэрийг удаан хадгалж чадахгүй байгаад төнгөгүйтлээ тэмжээний үгдийн өөр бүтээгт хүн хэрглээд тэр сав суулган өөр ундаанууд нэг их шилэн хаграад хаягдл үүсдэг учраас team хэмжээтэйг авах хэрэгтэй байсан гэдэг ч юм уу те амархон юм мулта layer юм асуудлууд байсан трийг нь ерөөсө uncover хийж өтаг үзөр сэтгэл хөдлөлөр ингээд шийдсэн байгаа даа бохохгүй энэ чиний яриад байгаа сургалч нөгөө positive mongolian sim pasta бэлгэвч recommend хийдэг мөн үү тийш дээ Позитив Монголын синий го песта байдсан шүү дээ. Тэр яав дээ? Позитив Монголын синий го. Эмхтэй нөө. Эххэртэй песта наа. Эххэртэй песта. Эххэртэй кант наашсан. Гэтэ пестанд. Аа ингээд юу чи тэрий ярьтаа? Тэр болохоор юу бас юм аа бас нэг сургалтын нэг хэсэг нөххгүй юу? Хэсэг бүлэг одоо багаар хуваан гутлаа. Тэр багууд нь хоорондоо ямар нэгэн бизнес кейс гаргаж ирээд тэрийгэ пич хийх тэгсэн санаатай байхгүй тэгсэн чинь тэрэн дээр манай болохоор ингээд манай багт нэг юм шүдний имлэгтэй хүн байсан төнгөтэй шүдний имлгийнх нь бид тэр яаж бизнесийг хөгжүүлээд яаж дараагийн түвшинд аваачиж болох w гэдэг юм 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 дээр ажиллаж байгаа байхгүй тэгсэн чинь бүгдээ ингээд бизнестэй танилцуулаад юусэн чинь нөгөө талаас нь юу гэж аа нөгөө positive mongolgyгийн залуу манай бизнес бол хамгийн нэмкен бэлгэвчгээд ордог байгаа байхгүй гэтээ яг хуу яг одоо ингээд боддор харах юм бол а хамгийн нэгэн бэлгэц мэлгэц юу билээ болж байгаа юм л та. Гэтэ ингээд тэр сешны хугацаанд бид нар яг тэр бизнесийн асуудал нь юу вэ? Яашаасэн инээтриг л бүхмиг ингээд задлаж гаргаж ирж байгаа шүү дээ тий. Төнгүүд тийм одоо формагийн болж байгаа хад амар мэдрэмжгүй шааж байгаа бохгүй баста чинь тий. Бололгүй форм тий. Ийм амар том форм дээр зүгээр ингээд бэлгэвч гэснээр амар ийм сексийн харьцааны янз бүрийн юм ингээд уруулж муурч мөртэй тий. Жохон мэдрэмжгүй санагдсан. Яг хүмүүс байсаж жинэж мэн шаагаа даа. Тэг ягхоо тигээд sex health he oh, та sex health тэгэл бэлгэвч бол tenga бэлгэвч гэж өөр юм үүдгөлээ гэж дил таа гэж тийм ээ энэ л бийдэг яриа л байлаа яг л тийм батлаг вибратор вибратор ямагын хоолд харилцаа үү гэж бодож тийм шүү дэгсэн ч жооп гаргаж ирээд тигсэн ч би сая юусахгүй гуртх өдрөлөө гуртх өдөр нэг хүнтэ уулан гарддаг ахгүй тэгээ уулан гарсэн ч тэр хүн ингэдэг төрний уулын орой дээр гарч англи суужсэн чинь төрний хажууд нь хэрэгэрэл суудаг байхгүй тэгэл байснааг ихшээ гэхдээ тэгэл би ингээл чим хө юм бацсан гэсэн үг. Энэ юг жохоол ямар нэг юм хилээлэн да гэхдээ тэгсэн чин тэр хүний найз нэг юм бөөмөө юм уу нэг хүн байтгэний тэгсэн чин тэр хүн амтны хил мэддэг Тэгээд нэг доктор дүүлээд л юм байна шүү дээ. Тэгснээ тэр хүнтэй хамт ингэж явахдаа бас нэг юм хэрэгэмэрийн юм гуайлгыг сонссон юм шиг байна. Тэгснээ за би энийг орчуулчаа чамд эргүүлээд хэд хоног дараа хэле гэхдээ чинь нэг юм цахиа юм яваасаа гиссэн чинь тэрнээр нь ингэж нэг юм хідэн мөртөвчлээ. Шүлг байсан гэсэн. Пуу. Аа, гаа гаа гэдэгтэй хідэн мөртөвчлөг орсон. Нэг efficient communicator үү гэж шаадтай. Доктор дүүлээд л чийвлээ. Яравтэй. Yeah, guy who speaks with animals. Түлээд. Энэ робот амьд юм уу тоглоод. Технологийн, технологийн нэг шоу байд шин. Нэг хүүхэдтэй. Амтантай ярта. Үгүй. Эгэ аавч энэ юу? Би дэлхийгээр аялдаг. Бүтэн таач явдаг. Африкт шаацдаг уу? Тийм, тийм, тэр юм лээ. Амтантай ярта нэг саамчтай. Саамч найзтай. Түү юу лээ. Тин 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 тин. Тэгээд нөгөө төрөний нөгөө кейс задладаг юмнэр болох юм. Миний голд гаалгар бол ерөөхдөө тэр хүний ятхан идэвхлэх биш. А тэр хүнээс асуулт асуугаад тэр хүнийг ямар асуудалтай байгааг эндискოვэж гаргаж ирэх юм. Гол хүчтэй юм шүү дээ. Би хүчтэй. Да ман хүчтэйч. Шээ та идэ. А англаар ярьдаг монгол хүмүүс ямар ямар сааддуу уур уурдгоо яг индиперсоджс шээ. Тэг тийг тэг short ярижтэй байна шүү. Тэр яах вэ? Зал авч гараа. Тэгээ ягаад чи нөө өөрсдөө хүмүүс хай хүмүүс жоохон дургүй өтдөр шүү тэ. Гэхдээ. Тэхөө. Би нөө хар багаса яцсано гадаад төсцөн. Аа. Тэгээд гадаад байдаг болохоор нөө монгол хэлээс мэддгүү гэхүүтэй сасврааг уу. Оч том баа болохоор тэгээд тэнд дээр жоохон гэмшдэх. Тэгээд нөө монголоо монголчууд хоор хоор даа handler да, mm -hmm. mm -hmm. та гадаа таар ярьж байгаа хөөгдүүдийг харахаар жоохон дургуурдаг гэх хөдөө. Гэтэ ягхон нэг нэгнтаа ингэж яриад нөгөө хэлээ сайжруулах гэсэн зорилготой ярьж байгаа хөөгдүүдийг хараад тошгүй мэддэг. Аа олон нийтэд би англи хэлтэй шүү гэдгээ нөгөө илэрхийлж байгаа те. Тэр хүмүүсийг харахаар я би бол гаднаа үйл хэлэхгүй зөвхөн дотооддоо ингэж зөхиод онгаж байна гэх мэт. Гэтэ нөгөө талараа бол я тэднэрээс нээх тийм лаг илүү юм бол биш те баг тэдний нэг нөхгүй тий амар саналжиж би өсөйдөг тий таидин кэшчин болохоор ингээд тад тоо их шин гадаад амдирсан тэгээд тэндээ ер нь бол ингээд өөр монголоор ярихгүй тодорхой юм чан тухайн орныхаа хэлийг хүчээс сурцсан тэг тий тэрэгээ ашигладаг ууш те тэгээд баг насанд айлангуй ингээд гадаад хэлээр хитрхий хийх ярихаа ууса нэг нэг төрөл хэл нь жоо мартагдаж хэлэн шттэ тэгээд тэгсэн чинь монголын кейс нь болохоор зөөр ингээд монгол төрөөд монгол амьджиж зүгэл ингээд үздэж харж байгаа юмд англи хэлээр болохоор монголоо англиар яхаа бохгүй санаа. Тэг юм чи надад бол ямар зөвлөгөөр хэрэгжилж байгаа гэдгээсэл болох уу гэж бодож байна. А тэгти Ях гаднаасаа хэцдэмнэ шээ. Аа тий л та. Тэгэл. Өргөч нь 10 градус ца баттика байна уу? Би төөр уусан идэх үү? 10 градус ца баттика би уусан. Хөөе. Юник кее ки болж байгаа юм уу? Грабд орчих чиг кее ки нэдэч гээ. Үгүй. Чи авчихсан. Марал авчихсан. Аа тийм юм юу. Хөөес марала. Марала is one of the listeners. Тос холбон бижилтдэг тэгээд хавт интерншип хийсэн. хүмүүс мэжээ зарчих уу. я бас өөр нэг анзаарсан юм. яг энэ нөхцөлд бол юу нэг анзаарсан юм. гадаад биш юмс нөө Монголынхаа талаар сайн мэдгүй болохоор бүгд төр биш те. тэг зарим нь тэнд дэ гэмжтгэн ч юм уу одоо яа дээ ичдэг ч юм уу те. тэгээд Монголынхаа талаар илүү их сонирхдаг гадаад доччоод а тэг гадаад соёлын ал нэг юм сонирхолтой би санахдаа ирдэг юм уу та Аа харин Монголд н хар багас өссөн хүүхдүүд нь бол гадаад юм сонирхоод өгдөг Монголын юм байдаг зөвхөн болохоор тэг нэг тийм анзаарсан би тэг гадаатаас ирчээл ер нь дандаа Монголын юм асар ил гэж бододог шүү би тэгтээ харин тийм дээ хаана марлаа гээд энэ хин аа баярлаа баярлаа аа одоо цэмигийн дүү нэг гэхгүй аамынхын хүүхэд нь ааа манлаа гермаа гермаа монгол ирлэж тэгэд монгол хэлээр бүх юм ойлгодог мөртлөө яг чадддаг уу ааа дуудлаган хэцүү дуудлаган хэцүү болохоор өөрөө ингээд буруу яриахаас санаа зовод ийм юм өгтөйгтэй ингээд бүх юм ойлгож байгаа ааа тэгэд нөхрийг арах одоо 10 15 таа тэгэд Монголын ер нь олон Монголыг аягуу сонирхдгийм байлаа. Монголд аягууд дуртай. Тэгэд нэг юм нэг хэсэг нь ер нь байхыг хүсдэг юм шиг лээ. Гэтэе яг яаж чоддтук. Тэр амар хэцүү үүдэг тийм шүү дээ. Яа хататан үс юм. Түн амар тоорт энэ шүү дээ. Йоо за бүр саарах юм бол багта. Багта.

битгүй тэр та шинээр жиг үлээг үл гарах уу тэр ү часууны орс сур сурч ирсэн юм вьетнамд төгөө фетнам сурал намаах байхгүй ааа нэртэмэд мэддэг болохоор тэг би огийн өмнө нэг 20 дугааранд орс сур сурч ирсэн болгоо орсын хэл чин тааж сурод өгцөн тэгээд дараа нь ягтай монгол сурал нэг 3 4 жил сурсан юм байна да тэгчээд 10 жил төгсчөд москвы авсан Москва 6 жил байсан Тэгээд тэрний дараа инкульт шкоол нэг юм шиг тийм Вьетнамд байдаг хил байдлаа. Тэгээд тэгчээ Монголдөө ярээд 30 хоног босноо үгүй тэгээд цаашаа Белгравц. Белград дөрван жил хэвчээ. Аа уулын хил шинжлэлд явсан. Хил шинжлэл ардчилсан. Тэгтээ нөгөө гадаад 15 ад жилэсэн мө үтгөх гэтэр хацаа. Тэгээд тэрнээс олоод тэ рөө Монгол хэлэндээ жоохон тааруу хай нэг жижиг шэж галдаа бол гаргацгаадаг нэг өгн ман хай орж ирхгүй тэгэхэр бас нэг ичхүртэ гэх хөд тэнэ хэсэндээ ч орчлонс гэж хүмүүс танилцуулдаг байдсан бүртээ яг хил дээр ярих хүмүүс харнад тачаан тэгээ жоохон муу жааж аа ойлгой тэгээ битнамчи жоохон дингдон ярах уу хоёр зур нь ганц хоёр л үг мэл зал жишээ аа фош фошар тэ бомбо ашигра хэт кон гэж ханоа-д аялаг гээд таа тэднийх нь бол яадаг юм бэ нөө годомжинд моциклтэй явж байгаад нөхөр хажмаас цахаяг орж ирж штэ тэ тэгэх юм бол танг диан танг диан дандин анта тэгэх юм бол ёо чи галцоо гэдэг А ю crazy? You crazy bitch fuck. King Kong. Би яг УСМ-д нэг дэлгэрт ордны ярьдсан. Би яг Англид очичаад яг Монгол юм сонирхох, сонирхол амар ингээд яцсахгүй. Сэрэгжээсэн. Тэгээ яг ах ингээд хүүхдтэй бахад чинь бид тэрийг баг сургалтад байхад Британ муж юм лөө дагуулчих чадах. Британ муж чинь бол сте дэлхийг цөлөмсөн үзэн штэ. 3 дарддаг. Тэгээд яг оржоход Монголын хэсэг гэдэг юм танхим байгаагүй. Персийн танхим, Хеттийн танхим, өмнө Хеттийн танхим байл. Амар юм том том танхимудтай дүүрэн уулгасан шиг байгааохгүй олдруудтай. Тэгхтээ яг ингээд Монголчуудын үлдээсэн яг уул мөрөнд бүр амар тод байдаг гэсэн юм аахгүй юу? Яг бүх ингээд тэр танхимудад бага л 200-аас 300 жилийн гэпьер үүдэг. Тэгээд тэр 300 жил ингээд crazy shit тэр түүх ятдад ингэдэл алдчихгаа тэр яг тэр 300 жил ингээд певст ч юм уу те эсвэл европт ингээд тэр болсон тэр соёл юмнуудынхын өөрчлөлтүүд нь амар тод харагддаг хөөхгүй мэтрэллик зүлстэр нь тэгээ яг тэр монголын яг тэр уул мөр дараа нь яаж нөлөөлсөн байгааныос алдруудаас нь харагддаг хөөхгүй яг тэ оо өрнд орныг холбсон тэр яг оо тэр юмнууд нь яг ингээд өөрсдийнх нь хийсэн шин нээлтүүд ураг юм биш барилан бүх юм дээр нь харагддаг тэгээд Тэгчээд би фак Монгол бүр аймаар шаад юм бач тийж болчихсонхой. Тэгэл тэр үеэс хойш ингээл аамар түүх сонирхтуу болвол би дим зэр зевсг аамар дуртай хүн эсэн. Тэгэл ингээл зэр зевсг судлал нэг хэсэг японоор өвчлөл биш та. Би ингээд юм цаасаар картон цаасаар би ингээд юм хойг хийжсэн шв хойг болго самарэ хойг болго сингоку үеийн хойг болго ингээд. Эсвэл солиорчсэн завь та ингээд юм жижигхэн юм нэг нэг юм цаасны юм нэг авчир удааш та ингээд бүрэн кивтэй тэгэл ээ эм үзүүртээ үзүрнийн салгаад ингэ ячдаг. Тимээр ингээд хадаасыг нь хийж байгаад. Галзуурчсэн юм байнаста. Тэрийгээ сургуул, тэр өмсч өмсөөд үзлэг үзлгээр ингээд орчхороод. Тэгээд яг тэгж байхад аа яг тэр нэг Монгол соёл айгуу тим гоё дотн сагч гэсэн юм байхгүй юу. Тэгээд тэгтээ яг хэлсэн шттэй яг ингээд хөхтүүд англиар ярьж ячлаар жоохон пистоп болตก гээд би бас яг тэгдэг. Тэгтээ би өөрөө ажил дээр удаа жишээлэл өрнөхтэйгээр англиар ярьдаг. Тэгээд тэгээд сайн байна уу мэри нэр их амхндал төшийг намайг сайжруулчих гэж л хичээж байна. Тэр бол яг бүр юу байгаад байгаа юм цаана зорьлогтой тэгээд монголоор ярих хэвлэр өрнөх чи натга юу англиар хэлэхээ тэгээд ингээд англи хэлж байгаа. Наатарч нь бол темжтэй. Өрнөх өнөдөр ихгүй зүгээр ингээд им англи хэл мэддэг гэж хаагдах гад хорндоо англиар яриад байгаа хүмүүс америх шууд мэдгэд шууд мэдгддэм ингээд Тэгэхээр басна багаас тийм нөхцөлд өсцөн болох ч тиймэр тиймэр ярахд амар тий Тэгэдэ амьд хүмүүс тийм Тэгтэл тэгтэл яг яг заажруулах тал дээр бол тэрэн дээр бол би ойлгож байна. Тэр их бол би бүрэн дэмждэг. Легс тэг болов. Нөгөө талараа бол нөө өөрсдөө ихэлтэй тэ тэр ихэлний их баялаг тэ тийм баялагтай байсаар байж ча ягаад гадаад орны тэр юм их илүүд үсэт байгаа юм бэ гэдэг талаас нь гараж үзэхэд жоохон дург бас би өөр жоохон юу аа хэрэг барууны энэ ус төрийн тэр чиглээр нэг тодорхойлохын бол фашист руу орч гээд байдаг toch baina за за гэх юм шиг шоншана за тэр яг нь фашист гэхээр чинь тэгэл хүмүүстээ заавал ч үнэ хийлтэр идээрсэтэр гол үндсэн хоёр нэг шинч чанар гэдэг юм шиг фашист хүм бусдаас ялгарх шинч чанар гэх үүтэй нэг нь ал өөрсдийнхээ үндсний бусдаас илүүд үздэг националист аа нөгөөх нь империалист гэдэг нөгөө бусдын газар надад ч юм уу эмч хөрнгийг өөрсдийнх гэж гэдэгт хэтгдэг аа Тэгэхээр националист империалист хоёрыг нийлүүлж фашист гардаг гэж. Нэг мэдэх юм а 10 жилийн нийгмийн ухааны номд гарчсан. Яг энэ тодорхойлт дараах юм болов би фашистр ол орчдоохоо. Үгүй чи ямар гац зүйл дүүрдэж байгаа юм бэ? Өөр Монголтой байгаль ноортой томоо гал. Ядарч тээ. Ядарч бид нарыг аваад өөднө татаад очивол фашист Монгол. Аймар сулчихчихтэй. Тугач нь Монгол биш үү? Би бол төрөг үндэстэн чихтэй гэвьл Монголтой бол оролт. Яагаалч улсын амар Монгол. Тэгээ соёл, түүх, тэ зөвхөн хиллнийхэн гол сөөр нь ололт төрм төрөл. Тэснаас боссар бол Монгол. Одоо ингээл хангил Путин Путин шиг яг зөвлөлт холбоот улсын орнууд одоо steel авс байх ёстой гэж боддог шүү. Яг тэр техтээ өөр л дөө зөвлөлт холбоот чинь яг үнэхээр өөр үнцнүүд явж байгаа байхгүй юу. Одоо ингээл хангил хэл Орс хэл үнгэл бусад хэлүүд уус толтой нөлөөлцөн баг шүү дээ тий. Одоо бүр дэлхий бог хүмүүс яг инглиш дүн гэдэг ч юм уу тий. Яг тэр шиг Монгол хэл ер нь америк нөлөөсн тийм улсууд байгаа болов уу? Байх шиг зөвсөл хийж ярьж байгаа шүү дээ. Энэ 13 дуу цанд бол нөлөөлөл байлгана шүү дээ. Хэрэглеэн дэр нь одоо Монгол үг ингэ шууд ингэ орж морцсон чинь тийм. Шалчсан нэг үг хэлээгүй. За. Horde гэдэг үг А орд ч юм уу, хорд гэдэг үг чинь direct-ly шууд орд гэдэгнээс гарتاа. Монгол айдаг. Монгол ай. Яа. Аа, өнгөр, өнгөр, өнгөрөөд юу, ахсланг орохлаа гэдэг. Тэр орохлаас уухай. Үгүй эхлээд үгүй. Үгүй. Би бол төрг, монгол, өнгөр энэ арт өвөнтэй арслан гэдэг үгэнд багтдаг байхгүй. Тэгэхээр би бодтын За перс биш магадгүй бас перс тийс сонсч байгаа гоо. Тэ нөгөө фарси фарсигаар ярьдаг хүмүүс. Аа ертний хүнүүг өрөнд энэ ус өндснөд байсан болохоор бүгд энийг үг ажилладаг гэж магадгүй л гэж ойлгоод байгаа шүү дээ. Ягхоо би юу гэж бодож байгаа гэхэлэр аа хүнчин одоо яг промосын ээ мэд нөхр нүх р унгаага шишлээд байсан. Промосын соёл л байгаа штеп, соёлын хэрэг шиэлтэй хүмүүсийн хэл бүх юм чинь бүгд тэд газар зүүнээс гар л таш штеп. Одоо жишээлбэл Якутд байдаг те одоо Чокчапстанар ч юм уу те эсвэл Алисктд байдаг бас Индиан Чокчапстанар уу штеп. Бүгний өөр өөр амттай чокчаанууд байгаа штеп. Тэр чокчаанууд ингээд зас их одоо дүрчлэх 50 өөр тим одоо үг байдаг 50 жил юм тий 500 ч жил 500 ч жил өгөхөөс Тэнгууд төрчин яг хэрэгцээ нэс нь яаж байгаа бохооё тий зас яг Тэнгууд аа би юу гэж ч байгаа их л арслан заама имерхүү үгнүүд бол яахай харахгүй өөр хилднээс гаралтай л гэж бодгоо ягаад гэвэл бид нар бидний яг биологид тий экосистемд тий байхгүй шүү дээ бид нар бол факин морил уу гэхгүй яг тий ер нь л тий арслан харч байгаа хүмүүс хаанх байгаа өө их лэр fucking э т хамгийн одоо бид нарт ойрхон арслан магдгүй харсан хүмүүс арабуд бод персудент тэгэл харсан чи африкт л үүдгөөс тээ. Тэгэхээр тэндээс л амжаал хятад юуж харсан байх юм. Ши арслан. Ши би заан ирсэн. Яг гот тө бүр сайн харах болоод нөгөө эртөө рүү чи арслан зам байсан да. Энэ нотог төрсөн шүү дээ. Арслан зам дий. Тэгтээ торны замар арслан орж ирсэн байж магадгүй шүү дээ. Тэгтээ торны замараа арслан орж ирсэн тохиол яг тэр нөгөө орж ирсэн газрын үгэнд л орж ирх байхгүй ба. Тийм л тай. Алма, алимыг алма гэдэг юм байх үү те. Тэв шим түрөг өгөхтэй. Сармис Шармс гэдэг өвч юм бас яг саримсраа явж байгаа юм шиг. Шармс ашигтай. Йоу, алим гэдэг өвч нь талаа төрөг үг. Тэ, аа Монгол үг ол бедэн бэл. Би тэр нэг удаа сонсч байсан. Яавла гэж байхгүй. Тэр туркуу туркуу бас аюул чичиг гэдэг юм билээ шүү дээ. Чичиг бас юу юу гэсэн юм бста. Юулаа гэх шиш. Түрүг үг гэсэн юм. Аа би бол яа гэвэл турк гэж бидээс. Нөгөө турк. Одоо шиго өдр гэдэг байгаа шүү дээ. Шигоа. Гэтэ шигоа э ордын хятад үг гэдэг шээ. Тэг бид яа даа. Наад хятад ч бид нэрээс авсан гэж. Гэтэл хэрхэн хэрхэн мал тарвус гэдэг. Тарвус гэдэг. Та тарсан гэдэг фарси үг гэж байна. Фарси. What is Persian? Иран. Монголчууд фарсигаас аяг үг нэнт авсан бид нар мэдгүй юм шиг. Аяг ойрхон соёлын нэгшлүүдийн нэг үүс. Одоо болд гэдэг үгс нь аль перс. Тэг юм уу? Тэг дэвтэр нь арап биш магадгүй шээ. Тэгэхээр перс а одоо н хатта н фарс элер болдык фулад гэдэг юм байла. А Монгол хэлэнд ч нөө ф гэдэг нөө үгний ихэнд ф гэдэг дуу байх болохоор тэн б гээр ороод болоод болоод гэж ороод тэгээс үүдээ тийч нөө крил үсэнд болт болоод. Болт төмөр үү? Тэг болт төмөртэй. Төмөр. Төмөр гэсэн үг шүү дээ монголоор тийм. Iron шүү дээ. Iron. Англиар бол iron тийм тийм. А iron test steel хоч жоох өөр ган ганч ин steel ганч ин steel ганч ин үүтэй oxygen oxidized болд ч нь болохлоор илүү нөгөө oxidized яг ер нь technical үүнийсээ газраас аваад газраас газрын одоо тэр нууник юу нэг юм төмрийн хүдрийг нь ялгаж аваад шоо боловсруулан гот iron гарч ирдэг байхгүй юу тэр чинь эхлээд хөрэл зевсэг дараа нь төмөр зэвсгийн үе гэдэг нь бол яг өнөөдөр бол зэвсгийн үе юм хэвгүй. Тэгээд тэрийг илүү ساينс шааж оруулах юм бол стил болтой хэвгүй. Яг хөлөөс чинь. Тэр бүх хилэн дэ яг нэг тийм нэг үг байдаг болоо оо та арслан дээртэй адилаа. Юу гэдэг вэ? Наадхан дээр шинэ гой санаа бол байдэ. Өөрөстөр хүм хүн болгон нэг хэлэр ярддаг гэсэн. Тэгвэл тэр нь олег хэл гээсээ л нөө ууйлж байгаа, инээж байгаа байгаа шүү дээ. Энэ илэрхийлэмж анхдаа олег нөхөн байсан. Тэгээд дараа нь нөө төшөө ярьжсэн нар нэг хүн нөгөө хүнд хандаж хэлчихдэг. Жишээлбэл би энэ аяхта усийг чамд өгмөрөө шүү дээ. Чи өчигдөр жоохон муухай надад хараадсэн болохоор муухай хараад. Би өнөөдөр энэ хэрэг жоохон анхаарлыг татахын тулд би тэршээ нэг өөрөөр хэлээч чамда ү гэж хэлдэг байна. Тэгэхээр а ангста. Муу таарах нэг юм уу гэдэг. Тэгээд ер нь хаач явж ирсэн эй эй гэр ойлгочихсон шээс. Ой. Наад чи тэгтээ яг нэг бүхүнд хэлж байгаа шээ те. Нэг хүний л анхаарлыг татах хэрэгтэй багхгүй. Яг энэ хэрэгцээс л нэг хил үүссэн гэж байна. Бас юу концепт ус өрөөс ингэж аягөх юм те. Одоо жишээлээ Миний нэг уншижсэн жишээ амар нэг typical ном байгаа Sapiens гэдэг одоо Homo Sapiens-г сонирхж байгаа хүмүүсийн анхны уншдаг ном Sapiens дээр яг хүмүүсийн 12 юу өнөө үеийн ном уншсан тиймээ биш тиймээ биш тиймээ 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 Нарив юм уу? Замрын нэг хайвал уу гэсэн шүү. Ер нь Olympics хийж байгаа. Гэтэе би чаг диспонт хийгээгүй. За тэгээ юу тэрэн дээр юу яаж байгаа вэ? Аа гол ялгаа нь аа гол дээр эмэгтэй хүн усааж гэнэ гэж хэлэх гол дээр нэг хөөхөн том хөхтэй эмэгтэй хүн усааж гэнэ гэж хэлхийн хооронд л ялгаа гарч ирсэн гэдэг чинь аахгүй байна. Тэгээ тэр хөөхөн том хөхтэй гэдэг чинь тэрэн дээр амар их юм биологийн хэрэгцээ, соёлын юм нэг жижиг юм дагуутаар орж байгаа. Тэгээ тэр жижигхэн деталлуудыг оруулах нь бас хэлийг өгдсөн гэж айгөх юм. Тийм. Манай найдс наахнтай ч холбоотой тэрник санаа ол ярьж ассан. Зүгээр л яг тийм шинжлэх ухааны дээр суурилсан санаа аль биш шүү. Зүгээр хүмүүсийн хооронд ярьсан. Аа гоо гэдэг үг агаарсэтэ. Яг хаа гоо гэж гарсан гэсэн чинь Монгол хэлнээсэн ГХ-ийг дүү авч на хаа ингэ зүрдирсэ тэ. Нутгата өөрөөр хэлдэг. Тэ ахна хорхохо хараад. Хаа Аа. Тэгээ тэр нөгөө нөгөө нототмог гэж хориад қоолоод тэгээ тэрний үзгэслэнтэй гэдэг бодсон байгаац ингээд. Госипний тухай юм. За ч юм бантий гахаар би дондор нь орцсон нэг ол юм ярьдэ шүтэ. Госип ингээд давраад чимэгш. Засвар шаас юм аа загаа. Мухаран шүтс. Го госипний тухай юм баснахай. Госип Юу нэг юм амар төвд бишгээд хүн төрлөлтний түүхин хөгжил байсан байж магадгүй гэдэг. Тэр нь болохоор госип ярьчиж өөрсдөө аюулаас бусад овгийн амигуда хамгаалдаг ч юм уу тийм. Нөгөө бусад овгийн амигуд нь нөгөө госипийг сонсчиж өөрсдөө аюулаас хамгаалдаг энэ төр тэнгүүд энэ эволюц ингэж явсаар гад хүн өөрөө им аюулын мэдрэмжээр өндөр хүмүүс госп юм амар дуртай байдаг тэр хүнд ихсэн гэж хэлсэн тэр гişүүнд ихсэн гэж хэлээ тэр компани захир тэгсэн гэж хэлээ амар тийм байгаа зэрэг тэр нөгөө эволюци эволюц зүгээр яха нэг түүгийн явцад тэр аюуллаас хамгаалах мэдрэмж нь хүнд илүү суудсан хүмүүс өлдсөн хүмүүс госп ярих хэлээ дуртай гэж маадгүй энэ тийм юм дэсээр гатан дээр хаалба та нэг юм санасчээсэн уншижсэн аа Чингс ханы дүүн хачхуун гэдэг нөхөр зэт яг эн сурч нь бол юу л та яг эн зэр гэдэг ганц төв байгаа юм уу хэд хэдэн байсан хэд хэд байгаад та тэр нь яа эн юушо яг эн шинж тוכхо ханаа тем баттай мэдэл ол биш зөвнө бөөнороос дамжиж гарч ирсэн мэдээ гэхүүтэй бөр нь бол бууш бай таахгүй те за болш а таах болшиш а та тэрэн дээр нэг юм их л л байсан а яг л гацап бичэн тэрнэр юугцсан байла 100 ярач билээ тэр нь хорч байдаг тэгээд нөгөөх нь эм танг шинэ ермб гэдэг юм ермдэгчүүд юугцдаг хилэ монголар шинэ ермдэг ермдэгтэй ермдэгчээд гэх тэг нэг тэгжсэн тэр нь яг маань хүн болоод Чингис хааны ар талын дааж авчсэн хүн гээх үү нойдоттай ингээд үг хэл бүх юмд ингээд шидэж авчдаг гэсэн хүн тэд нар юугцэн яаж нөгөө ховживийн сонсдог гэсэн юм бөхөр эн төр хүний л хийсэн үг байлаа. Гол нэг амьдлахын барьжсэн зарчим. Чинг сааны цүнх хэрэг чинь. Юу нэг тийм. Зөв айлшааччууд. Тийм үү? Сал бергэх зүг богц зөөрөх чинь. Богц зөөрөх чинь. Мөр уячих гэх юм. Стэст байна. Шалт таамс тэ зөвхөрч. What the fuck чинь нэр ямар бэлээ бохос тай перфак зүгээр л тэгэд юу хэлцсэн бол тэр үгүй шээ харин тэ дийж хэлсэн аахгүй юу юу цоо яранд юрнөдөгш байдаг хорч байдаг тэ мээ өөрхнэрэн бол л эхдөр тийх сурлаж хараад үзсэн бол каучи гүн гэж 3 үгнэс гаралтай гэдэг. Манайас ч өнөдөр хачиг гүн гэж яриад байгаа шээ. Тэгээ бүх 3 үг 3 та өөрөнгөс хотдох санаатайгээд энэ өнөө цагийн бэлгүүн гэдэг үгтэй хотдох адил гэдэг. Бэлгүүн гэдэг нь надад надад татад зөнгөрөө явж байгаа хөний хэллэг шээ. Билэг тий. Тэгээ билэг. Бэлгүүн чинь гэснэ этэн ү бэлгүүн чин ном гэсэн ном. Аюн бидэг бидэг гэдэг шиг байна та. Дотод зөв ийм чам. Этэ бидэг гэж бэлэг бидэгтэй бэлгүүн. Одоо арга бэлгийн бэлэг. Кочиг хүм. Кочиг өнгөснө үү? Би кочиг. Кочиг өнгөс. Ооош огоо. Хатаа нөө дэр ууэр яг тэр сурж чарах харах юм болш та. Нөө хасар гэдэг нэр ааштай. Кавсуу арах гэж хэлдэг. Кавсууар. Тэр нөгөө хятар бүгдийн одоо юу чин нууц товчом авчаа бүх юм чин бүтээрээ Монгол хилт дээр нь байхгүй болоо тусгагтад тэг их хилт дээр дахиад rediscover хийхтэй аа бүх нэрнүүдийг ин хятаар синофа хийж байгаа байхгүй гэж хэлээд тэрэн дээр тгийж гарч байгаа. Тэрн их сонирхолтой юм байлаа. Аа яагаад тэгсэн гэсэн чи нөгөө эрт дээр хүмүүс намсаар бичих бол тийм э хасаа дүгүү болох аюултай байдаг. Ялангуяа нэг ус үндснийг устгах юм бол ихнийд хамагд номод нэг шатаах гэдэгтэй зарчмантай явагдав. Тэ тэр нэг ос төрний явалгын мэддэг болохоор цаадвал чинь яавал энэ мэдлэгээ өөр хүүхдэд удамда өлдөж чадахгүй гэд бодоод тэр нөхөө хэлээ өөр өөр хэлнэ бичгэнд боолгаад. Тэгээ бичгэнд боолгохгүй яг тэр хэлээр нь биш зүгээр бичгээр нь боолгаад. Тэдний калькулад, тэдний номтэн ингээд адилхан тийм хэлбэрт оруулаад тэдний номын санд таашаа ингээд тараагаад хэвчээ. Яг тийм бол амар wise л юм. Дөрв, тав оо перс ч юм уу, те, арааб ч юм уу, орс ч юм уу, солонгос, хятад энэ тэр юм дотор хийгээд нууцлаа нуугаад тэг өөрсих нь хэлнийх нь юм уус тад үгүй болсон байхад бидний үр хүүхэд яаж ичээд нэг юм жолдох олчих бэлгүүдээ гэсэн айлхад тагар тэгэж хийдэгсэн. Одоо тэр галгилж бичнэ гэдэг нь бид төр латин үсгээр чат бичлэгт адилхан хийхэд тэгэж ахчихсан юм биш тэгээд. Нөгөө би стандарт гайх бах те. Гаднаас нэгэд хараад үзэхэд бол зөвхөн латин даа бичсэн юм шиг харагдаж мөртлөө. Яг ингэ саан толгад ингээд оншихын болол төн энэ юу гэж бичсэн бэ гэдэг. Хаа юу байна оо юу юм шиг. Чингиз хаан тө бүртэй аншаастай. Хай тача. Унтач. Бүртэй унтач. Хөрхн унтач. Зайлцлээ. Тэр үед хүмүүс яаж бив ий наардаг вэ гэсэн юм лээ. Яагаад гэсэн чи нөгөө имэгтэйчүүдийн тоон цөөдөт хүний 8 өдр байгаа шээ та хамаг жоохоогтөө авч таа. Тэгэхээр нэг ихтэй хүнд үгүй 5 10 ихтэй хүнд нэг имэгтэй хүн оногдож байгаа байхгүй. Яг гинөхцөлд бол мэдээж үрүүд үлдэхин тол тэр имэгтэй хүнийг холгаалах хэрэгтэй шээ та. Тэгээд тэр нөгөө хэрэгээсээ юм касакуу яг тэр сойлон нь үлдцээ. Одоо үлдлээ тэр сойлоо дагдаг. Тэр сойлоо халах чадаагүй. Хүшиг гээд кампанийг холгаалж холгаалдаг. Мм. Күсүк. Тэг. Монгол уу? А? Монгол уу? Ханд хүлээ. Хан нийлээ. Хүшгийч юм. Тэг. Кергисд нэг тийм кампань хийсэн. Тэгээд хуучхан болохоор яг уламжилт төсөр болохоор ингээд хүшгөө ингээд зөвхөнгөт нөгөө талах гэсэн бол нөгөө нэг зөшөөрдөг. Талахт гол зөшөөрдөг. Тэгээд энэ нөгөө хулаалтгийн эсрэг л юм байх л те. Сентгүй, сентгүй юм бичсэн юм шиг. Тэг. Одоог нь мессеж рүү байсан. Яг нөгөө хүмүүсийн найрдаг гэтэй яг ааштай арга тэр нэг санай юм байна лээ а тэр яасан гэсэн чинь нөө үйтэмсэн тэр торшлог мэдлэг агааштай те яг тэрэн дээр сорилсан арга гэж юм яа гэсэн чинь одоо орчин цаг үеийн манайс хүнийг яаж наарах гэх юм бол ээ өөрөө чат бичэлтэй хайр онтаж илэрдэх нэгтгэж байгаа шүү дээ тэгэхээр нөгөөдөл ингээд цаашаа өргөлдөж явчихдагтэй багныха зургийг явууллаа за 10 октодо 20 30 октодора ингээд тим хийж явах тэдний нэг нь л хариу бичих магадлалтай шүү дээ тэгсэн тохиолтой а дэр үеийн яасан гэсэн чинь нөгөө зөндөх фэйлдсэн бүтлөхүтсэн болохоор хамгийн шилдэг арга нь олцсон байсан гэж байгаа амьтс аргууд ол байгаа аргууд байгаа гэхдээ тэрний нэг нь бол ёо хамгийн тэр энэ ямар охин дээр яг нэг ч биштэй за эхлээд нөгөө тэр охины хантаар мэдээс олох хэрэгтэй те тэгхийн тол гэрийн хадаан яг гадаа нь олбь штэй жоохон холоос хараад за ерөнхийдөө би энэ хүүхэнд осохон бол нэг иймэрхүү герт байх юм байнаа ксэн тэм төсөөлө гаргаад тэ domestic scenery гэнэ тодорхойлж байгаа юм шүү дээ. Тэг чи за дараа за энэ юм байна а гэд тоцолцсон бахан болвол тийш хүн яваад ингэ ахан тогтох харах гэдэг. Тэг түр хүн яваалаа тэр хүн эргэн тойрны хүмүүст ингээд мэдээ тараад эхлээ зүгээр юм ярьж шүү дээ те. Аа гэвч а та нартаа тэр хүний талаар сонсно уу? Нэгэн хүн одоо урлаач хүн байна шүү дээ те. Урлаач хүн бол тэгэл а тэр урлаач шээс амар гоё түсгэл дээр хэтийн билээ шүү дээ. Тэгээд тэр мөдөө нөгөө охин дээр очино. Эсвэл яг нөгөө охтой хажууд нь ярах ч юм уу. Тэгээд ямар нэгэн байдлаар нөгөө охинд нь тэр нэг хүндэр очих тэр хэрэгцээг нь гаргаж өгнө. Яаж иж байгаа тэр нөгөө хүмүүст дамжуулж байгаа. Тэгээд тэр охин гол нь өөрөө тэр хүндэр очиж гин гэдэг бодол төрүүлэх хэрэгтэй гэж байгаа. Өөрөө сонгосон. Өөрөө сонгосон. Тэгээд тэр хүн сонгоны классыг гэдэг нь шүү дээ. Тэгээд тэр охин ингээд очиод нөгөө тэнтэй ингээд яриууд нь тэг тэнддээ дөрүлэд аа н цаашаа өргөснүүлээд яваад тэгээд ер ихж болцсон юм аа. Скволо доод уруулсан та хамгийн том тавг шаах гэж. Тэ нөгөө трайбод гэдэг юм шиг тийм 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 нэг юм тий. Аа тийм тийм хамгийн том тавоктай н хамгийн кулэн доод уруу гэдэг арай юу ёос 2 тавоктай шээ нөгөө хаттууд юу ядаг нимгтэйчүүдийн хөлийг инжилжиж гэн бологол нэг юм хийх гэлдэг шээ тэр чин бас ингэж ярьдд юм л шээ эмгтэн хүний ихнэр болгож авчаад тэр нөгөө зугаталах гонт бол ингээд алхаж гүйч чадахгүй болоно гэдээ ингэж юм хэлгээд Тэр нитэй жихэн зургуудыг хачирсан би харсаар бүр ингээс тийм амар мух олцон. Тэгээд ийм жижигхан хүлдэ хүн тийм секси гэж боддог. Тэр охоолох юм. Тэр оختуд эрчүүдэд яаж найдаг гэсэн байга. Бас тэр нэг юм. Тэр юу тохон цэг үед яг Чингис хааны өмнөх үед нь гэхүтэй. Нөгөө нэг ирэх үг эх тэр нэг ирэхтэй хүнд дөрв, тав охон ноод төсөөлөх нэг дайнт таланд хамгийн их шүтээхтэй тэг. Тэгж байхад нөгөө нэг хэрэгтэй хүн 2 3 үгэл олон их нартай болох тэр нөгөө хойл батлаад ягаад гэвээр нөгөө эмгтэйчүүд хамгаалалт шаардлага гарч байгаа шүү дээ тэг. Тэгвэл нөгөө эмгтэйчүүд чинь бас амьд зох хэрэгтэй. Эрттэй хүн чадталтай хэрэгтэй хүн нөгөө бир бол болж ачихстаа шүү дээ тэг. Тэрхийн толь нөгөө эмгтэй хүний хохирлын багдлын тоол хэрвээ хүн хүндсэн бол тэр эмгтэй хүн 70 төлөг төлөх ч юм уу эсвэл тэр эмчтэй хүнийг гэргийг олгож авах хүндсэн гэдэг нь тийм тийм хоёр нөхцөл байгаа нэг бол гэргийг олгох нэг бол 70 70 төлөг өгнө тийм чи эмчтэй хүн 70 төлөг өгөөмөр байна угүй шүү дээ чинь нөлөөд хөрөнгөх байхгүй тийчээс зүгээр гэргийг олгоод 70 төлөгтэйгаа үлдсэнд хамаагүй амарх байхгүй а тийм болохоор эмчтэйчүүд нөгөө ирчүүд их барьж гэхүтэ тэ барал барьж аваад яач тэ барьж аваад шалчдаг гэсэн юм байна барах тэ барах шаадаг гэсэн гэхүтэ барах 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 яагаос босгож жогод тэ нэг бол нэг герт байж штэ тэ тэгэхэд өөрөө го хүнд чинь тийчээ ямар нэг мод зодорч юм аа тэ лон гол шал тэ үтгүү байсан та за яагаад тэл тэрнэтэ төсдө тэ өөр чиг өртэ за товс тэ яг юм ааригэнд нэг тусал сарын тэндэг гэдэг гээд юм хэлэж син гэж Тэр өөрөө хүндчээд тэр намайг хүндцэн гэхэд ол нөгөөдөл нь тэгэл заа заа гээл яаштай. Эсвэл эсвэл гертэ оролцоод ариг тарц оолголт гэсэн юм аа. Тасартал тасартал шаалгаад. Тэр уд өглөөс эрт нь өөртөө наас тарц гэсэн. Би ч бас нэрээ ариг ба тээ хол иш. Тэр яг оо энэ бол зүүр наад заахын л аргад цаан зөндэй их аргад болсэн. Хилдээ гэрүүд шаттай юу шүү дээ. Голд ийм шиг. Тэр хүн чинь бас баахна ховч юу дээр явна шүү дээ. Тэр хүн тэгсэн байл энэ гэсэн байлаа гээл. Гэчиг чинь гэш. Тэгэл хавч ивнэ хэцүү болоод ирэх юм бол тэгэл авч суугаасаа юу их багх хоос хэцүү шас юм байна ойш Тэр нөгөө тоноор шарвууж орж ирдэг шар нөхөө юу ч утгагүй шүү Тэгээ наадхын чинь бол яад штэ нөгөө мэдээгүй түр миний нөгөө сонсож байгаа яа би шууд хэлчихэ дараа өөрх нь нөгөө их суралжаа тэ юу хин уу алан гоё тэ алан гоё тэр ах нөгөө би зөв тав уу гэдэг тагтах байхгүй дагтаршиж байгаа юм санс тэ энэг бол яг 100% үнэн гэж бодохгүй зүгээр л байж болох юм гэсэн санаагаар авдаг тэр ноц юнгслела тэр но хүүхд тэнэ боол авчихсан тий тэр боолны тгэл тайлбарлаж байгаа шүү дээ нөгөө тий боолшааш шүү дээ тий э юла добум мэрэг топомэргийн нөгөө хойл бос хөөгт гэж. Тийм. Mm. Гэж ярьж байсан байна лээ. Тэгээд. Аа, <coughs> топомэргэн тэр нөх хүүхтэр буугаад нөгөө no, онгодон хүүхтэр буугаад тэгээд аа тэр хүүхтэрийн биеэрээ хаалган oh. гог нухсан <coughs> биш <бээж>? юм. <coughs> мэдгүй гэхдээ тэр чинь үрдлийн сууг нэгтсэн байсан юм уу? Тэр ер нь нэгтээ ер нь өсөр насны хөлтэйсэн баг. Нэрийн дор хөлтэйсэн гэсэн юм шиг шээ. Тэр гарааш дээр болохнаас нэг. Тэг гэр дээр тоглож байгаа доошо гоо надаг шиг. Нэг тийм анч яагдчихчихлээ тэг. Тэг энэ тэрийг бол тэр бол өөр баг хүн. Тэ саньхы чи анл гэж хэлэхгүй зүтэй. Яг хоо яг ихэрт тэр нөө тэр нөхцөл чинь Алангой их хагатай. Тэгээ чи таван хүүхэдтэй байгаа шүү дээ. Тэгээ тэрний эргэн тойронд ямар ч хэрэгтэй юм бол байхгүй байх. Тэр боол хүүхдээс. Гэтэ анал гэхүү таамаг гэхүү. Тэгээ таамаг. Тэр би бол ингэж бодож байгаа юм. Андаж алсан. Тэгээ анал гэдэг нь байгаа шүү дээ их сонио. Аа гой тайлбар нэлэ тодорхойлтой л. Андаж олох ухаанаар А ойос анадч болох ухаанаас гарсан оюуны ах болсон мэдгийг ганц гэнэ гэх мэт. Ноц товчог, ноц товчог гэж нэрлэдэг байсан шалтгаан нь тэрийг биднэр шиг хүмүүс унших хэсгүйсэн юм бохоггүй юу? Тэр чинь ноц товчог гэж нэрлэлчээд байсан Монголчууд. Халуурын хүмүүс унших. Тэр нь бол тэрий чинь одоо юу дараа нь хаан болж байгаа тий тэр нь бэлтгэж байгаа эсвэл роял фамилигийн хүмүүс унших хэв. За тэгээд тийм болохоор нууц товч аа гэж байгаа. Тэгээд тэрнэр ингээд нууц товч юм дэр битсэн байдаг юм надад нь. Айгу тийм нин уу го битсэн юм надад байдаг хөхгүй. Жаахан э гэсэн тий нэг одоо жишээлбэл Чингис хаан оо тий ингээл аамир юм харгалсан ингээд үйл явдлыг хийжсэн, үйлдэлүүд хийжсэн гэдгийг нь түүхэн дээр яадаг байх хэлээр олон нийтэд харуулж байгаа юм чи айгух бол зааруулда шүү дээ. Одоо жишээлбэл манай хүн тийм нас ингээд яасан тий айгу тийм мундаг хүн, сайн хүн гэж бурхны одоо ивэл мэл тийг дэнгуут Чингисхан дэглэ дээд тэнгэрээс заяасан гэсэн үгтэй хийж байгаа аамар балмад аимшиг аимшиг үйлдэл байдаг. Тэгэхээр тэрийг нэх айхтэр зөвдөх гэж хичээдэггүй. Тэгихтэ тэрийг нь тайлбарлахтаа айгуу тийм зөв reasoning гоо тайлбарлалт үзэхгүйхэ. Тэгэд би ягаад тэр юун дээр ностовчонд одоо алангоо их энэ талаар тэр аамар тийм fucking тэнэг хүн ойлгохоор байгаач тээ нэг боол хөөхд тэр боол хөтөл шаацсан байгаахгүйхэ. Тэр тэнгуут тэр боол хөөхд байсан гэдгийг хэрвээ үнэхээр арт ирэгдэд Тэр номыг түгэжсэн бол тийм бичихгүй шүү дээ. Dating-ээс цайсан гэдгээр л үлтен шүү дээ. Тэххүү Dating-ээс цаагаад ингэ байж байгаа гэдэг бол хөт гарч ирээд тэгээд утмын нэг нь болонгортуулсан юм аа. Тэр болон гарцсан удваас нь чингэн санд төрсэн гэж сэжс тийхгүйх байна. Тэгэхдээ тэр чинь wink wink байхгүйх байна. Аа тийм ийм байсан гэсэн чинь нэг бол хөттэй байдаг байж л гэнэ л дэгсэн чинь нэг өдөр сарны гэрэл тоонор нь орж ирээ тийм. Гэхдээ тэгээд нэг тийм suggestion нэг өгдөг байхгүйх байна. Тэр чинь ийм томбит скашид тэгээд сургаалч юм уу тий 10 ноныг тийм ингээд яг үнэн үнэг ингээд экспоз хийгээд байгаа тийм байхгүй юу тийм болохоор би нууц авчаг бид нэ одоо уншаад тэгээд тэрнийс юу авах хэрэгтэй вэ гэхэлэр айгу тийм яг ингээд одоо үнчээр бичсэн Айгу тийм мундаг их сурвалжчлах гэж би хүлээж авах гэж байна. Тэрэн дээр айгу их алдаа дутгалын хэсүүд байхгүй. Өгөөдөө хаа нэг галзуурч штэ надаа гурван сайн хийсэн юм баг уран амир хийсэн юм ариханд орсон марснаар ярьж аваа ша тийм траума драма апсод шиг юм ярьж аваа ша. Тэгэхээр бол нууц товч аа айгу тийм зөв их сурвалж юм шиг санагдты юм. Тэр боол нь шаацсан юм биш. Монгол улс Монгол улсын ер нь тэр жигтэй тэр жигтэй юу яасан бэ те трамагаал ер нь ярьж син бичсэн байх шүү дээ те тэр жигтэй нэг иим концепц зэтгэм аа нөгөө төр төмбөр яс юмгор гэдэг дээр л суурлцсан ер нь л нэг нэг хүндтэй хүний их нэр нэг хар цаардтай тэр чин боол нь хэмбэлээд байна шүү дээ тэр тэр тэрентээ унтсан байх магадл баг гэдэг тим эртний юу баахгүй Монгол хууль юуны төгсд чинь юм баахгүй Тэр нь яа гэвэл чинь нөгөө хин нэгэн хүний ихнер нас хин нэгэн хүн хүний нөхөр нь насварчхын бол тэрний төрөл садны хин нэг нэхнэрэ болгож авдаг гэр бүлийг нь халамжилдаг нэг тийм ёс байсан гэж тайлбарладаг тийм болохоор добон мэрэгний ойрын хүмүүс т дуусаа хурч юм уу те жишээ нь хинчэж болж штэ те тим хүн байх өндөр магталтай гэдэг тим концепц усэдэ. Тэгэхээр шууд mm. нөгөө нөгөө нуу таван хүн хөтэж штэ те. Жишээ нь нөгөө таван хүнтэй хоёр нь том штэ те. гурав гартаа дэдэж штэ. Тэгэ тэр хоёр томынх нь бодсон тэр бол биш байх хүмүүс өндөр магталтай. Я Тэр я боол гээд зөвхөн заавал боолж байна уу хин шиг ямар нэг биста шаасан л үх болоо ямар нэг биста орж ирэл их нэрчээ боо мэрэгнээс өөр биста л шаасан гээх юм байхгүй нь бол баттай шүү дээ ягхоо зүулж инелээ нохо орж ирээд шаасан гээш миний тэр миний сонсон юм дээр бол зүйл лээ яг допоморфин хэрвэ гэдэг юм дээр хэрвэ би байхгүй бол миний их нэр яах вэ гэдэг бодталтаагаар а анхнаасаа нөгөө их нэрээсээ гадуур өөр хүнтэй яолтаад тэр тэр хүүхтэн нь ол нөгөө хойлосны хүүхтэн ол биш гэхдээ тэр хүүхдэрэ дамжуулж хагаад нөгөө эртнэс өрхөн гэр бүлийг хамгаалох тэр нөгөө өрödмө уулдаж байгаа хөөхгүй. Жонс нүг бэлдсэн шүү дээ. Ихнэ 28. Тэгээд тэр хүүхдэрэл дамжуулчлаасан л гэж ярьд им билээ. Тэр добум өргөнийхөө. Арийн хоол босгөөтэй ташааг сонсохдод мэдвэ. Тэгээд Угэнт дувас охороч гэсэн бас темир хөлт өлдгөөтэй л нөхөрөөс шүү дээ. Тэр нэ бэлгийн нүдээр а хэдэн нүдтэй цаадах төр хүмүүс их олж харж байгаа. За, cyclops биш даа. Тэр энэ дээр аз уур орон төхөлийн их хэлдэг орсон. Тэснээс солог сохор. Тэрхтээ зүр нөгөө боомөрлийн хүчтэй чадлаар яасан гэж. Чим бол cyclops гэж бодох тоортай. Харин тийм. Мутант ташаад. Тэмээ оран албараж байгаа юм болсон. Нэг нэгтээ. Болт албараж байгаа тай. Дувасхор Чернобилос ирсэн гэж слабод энэ утгаас ирсэн юм байна. Тэгээ л. Энэ яг энэ сторийг бодсон ч юм тейг юу санагдчихла надаа. Аа сүул тэр нөгөө нэг 824-ийн Norse Norseman гэдэг кино үүсгээ ярьжсэн шүү дээ. Тэрэн дээр яг ийм бодит амьдрал тэгээд одоо mythology хоёрыг айгуу гоё хайсан байгаа хгүй юу. Тэрэн дээр үнэхэр magic болоод байгаа юм уу? Болохгүй байх юм уу? Миэдтгэв төрэн дээр америк зөвн совин гарддаг. Тэгээ тэгээд ихэнх ингэ болж байгаа юм ингээд үл явдлууд нь бодит амьдрал дээр боловч нэг чигээр гүтснө. Гүйлаад. Тэрэн дээр нэг юм арахсан викинг цогц могцтой байлдж байлтай гэсэн чи тэр нь зүуд болж таардаг ч юм уу биш таасвэл зүгээр бис тачмөө гэдэг таа ялцсан байдаг ч юм уу. Нэг толгой. Бикингсаас шал өөр өсчтэй. Сэди дизайны төрөл илүү ялэшэг. Тэгэд нотовол яг монголчууд яг энэ сэдвэрээ тэ энэ допун мэгэн дувасхор бохортой энэ сэдвэрээ кино мөн шааж болж байгаа юм аа. Тэгэхэд Тэг ингээд отов төр ботч хүүхдийнхаа югаар биээр ингээд өрөх нонгод нь орч ирээд ихнэрийн шаач нэгдэг бол амар рейд хооны форол тасангыг fucking гой гой кино болох огоо. Тэрэнд нь Дэйв Пател тоглоно гэж. Итгэвч та тоглоно шүү. Трин найчик. Яг энэ хаал яага төстэй. Ой гой санаанд бол гарчлаа. Яг тэр дээр үед н боомөрлэг тол толсон гэсэн нөлөө сайн хөвжүүлсэн юм басна. Одоо жишээлбэл Америк одоо захлаач хаана хизээ нэг захлааныг ашиглж эхэллээ хүмүүс. Одоо Америк л гэж би одоод байгаа штэ тэр Никл Tesla тэр нэг тэр хажилт тамисай. Тэд нар ч одоо нэг 19 дугаар зун 20 дугаар зуны их юм ял хүмүүс цагаар штэ тэ. Тэд нэрийн ингээд ачаар тэ нөгөө ус төрний нөгөө хөрөнгө тэ м угтаа та кампанатай бахан инновац төр багштай бүтээн зохион байгуулалт. Энийн ачаар 100 жилийн датор бол заа 150 жилийн датор бид мэдэж штэ. Дэлхийн нэг өнцгөөс нөгөө өнцөгт бага хүнтэй бараг шууд холбогдож штэ. Дүрс хоолойг харж байна. Видео кол шобно. Видео колтэй. Аа сансар масар бахан юм уу юм нисгэж мисгэл те надад холбоо оройл тааж штэ. Аа энэ бол зөвхөн нэг салбарын сайн хөгжүүлсэн нөхцөлд ийм их үр дүнд хүрдэж байгаа хөөхө тэгэхээр нөгөө талаар монголчууд ямуу бас нүүлч ардам нэг бөөм өргөд гэдэг дотоод бэлэг талтайгаас сайн хөгжүүлээд яг хөгжүүлсэн гэсэн чинь нөгөө дайнт тулаа эсвэл нойтын энэ нөгөө хаорт ярьж байгаа нэг ховжив хараалт чадх тэгэхээр тэдний боддож байгаа сэтгэж байгаа тэрийн таньж мэдэх ч юм уу тэрийн ашиг л ч юм уу хүнийг өдөрдөх ч юм уу тэ энэ нөгөө шаардлага бэсэн болохоор энийг хөвжүүлсэн гэж ярьд юм байлаа. Яа, бусад ус орнуудын нөө бөө мөрөлдөн байгаас тийм. Тэднэрээс манайхаа яагаад илүү бага гэдэнтэйгээр бол яг энийг зэвсэг болгож ашигласан болохоор тийм. Тэгээ хэдэн зуун жил төрөөсөө ингээд нөгөө мөнгө төрөх хэдэр өгөөд дандаа даалгар өгөөд байгаа шүү дээ. Наа чи нөгөө 1000 бөөл бүр аа. 5 principles of apocalypse гэдэг Тэр дээр нэг нь болохоор нэг хүмүүс хэтрхээ материал гэдэг. Тэгээ нэг гэд, материал яагаад материал хийхээр нэг юм matter гэдэг нэг гэд, юм бодит математик байх нэг юм bit зүйл хэтрхээ итэвдэг. Тэгээд ингээд хурц болох, харц болох зүйлдэ итэхээ итэвдэг болохоор нэг юм мэдэрч болох эсвэл нэг юм spiritual талаа юу гэсэн хөгжүүлээгөө зөвхөн яг юм бодит нөгөө нэг юм хараад, үзээд, мэдрээд, хэргэлж болох тийм зүйлсээ илүү нөгөө нэг юм хөөгөө явцсан гэж тайлбар гимээлээ тэгээд сойрон хүмүүс чинь угаасаа тэгэл л тийм болчдтой шүү дээ. Тийм болхоор яг нүүдэлч хүмүүс бөө мөрглөө айгүй сайн авж үлдсэн баха. Уу баагальтаа орой. Тийм бүгдээ л ямар нэгэн байдлаар бөө мөрглшөж, тийм мөрглшөж бүтдэг байж байгаа л тэгээл сойрон болоод шашин илүү юу болоо бүтцтэй болоод тэгээл яах вэ. Тэгээл юм юм шааж магаал ай хоаско угааал тэгээ. Бөөлөөл. Би нөгөө тэгээ нөгөө Тэгэхээр дотоот хонтой харсдаг гоххой өөрхөн. Тэгмээ дотоот хонтой бол тэрж лээ. Ерөнхийдөө яг юм. Ерөнхийдөө ирсэн чинь хүч чадлыг бол хоёр хувааж олно гэдэг. Нэг нь бол газрын хүчтэй нөгөө нь тэнгэрийн хүч гэдэг. Тэгээд газрын хүчээр газрын юм айлхад тэнгэрийн хүчээр тэнгэрийн юм айлхаа гэдэг. Тэгээд би бодохгүй юм тал дээр материал гэдэг ааштай те. Тэр нь бол яг газрын хүчний юмыг бол яриад ах шиг гэж би ойлгож байна. Яг энэ бидний барьж байгаа те энэ газрын хүрсэнс гарсан юмыг э катастрофаас гарсан тэр хэмжигдэхүүн тэр багж төхөрөмжөөр эд нэрийг ингээд шинжлэж болоод байгаа штэ. Аа нөгөө нь хүмүүс тэнгэрийн хүч гэдэг нөө бидний дотор байгаа ам гэхүүд тэр нь ол нөгөө хоосонч шинч чанартай байгаа штэ. Тэрийг физикэрэд би ол тийз гадарлаад байгаа юм даа. Dark matter гэж яриад байдаг штэ. Тэрийг одол би тэнгэрийн хүч гэж ойлгоод байна. Тэгэд энэ дотоод нөгөө хүн чанар ам гэдгээрээ таашаны тэнгэрийн юмыг ойлгож бонддаг гэдэг. Тэгээ манүс нь бол яг юм датод тэнгэрийн хүч илүү их танаад мэдсэн. Тэргээг нөө сайн хөвжүүлсэн байсан болов уу гэж хараад өгдөг. Би яг юм цэвэр юм сониуч зан гараа асууж байгаа шүү дээ. Би болохоор өөр янз бүр юм бөө юм спрей юм нэх аамар тэгж л хийдэг дг хүм. Гэхдээ сая чамаагаа ингэ ярьж байгааг ч сонсон чинь ихэд дотоод түнгтэйгээ ярилцаад тэгснэ ингээд минь дотоод хүн тэлж илээ гэд чи тэгсэн шүү дээ тий. Яг тийрэ харилцан яра ер нь яг яа яаж болохгүй шээ. Тэр түр ача яаж энэтэй харьц сурсана хэлэхөө. Би нэ дэсууд л хийдэг гэсэн. Аа зөв. Аа Москвад. Ахаа. Аа Монгол гэрд. Тэ. Хоо яаж вэ? Аа тэр нэг элчин сайд яанд очиад. Ээ чаав шүү. Өөрөлдө Монгол гэр хааж байх. Харин тэгээд тэнч нөгөө гал мал хөлтүүлж болохгүй шүү. Тэгээд үйл үйл нь бол тэгээл а хөтлөнтэн цогаал басгал хийдэг. Тэгэхээр яг нэг басгал хийгээд ирэхэд болол го даардхан байлаа их санаа. Тэг юм тэгээд тэн чинь нэлээд өдөр болгоом 8 цагт хийдэг гэсэн. Оройн 8 цагт. Тэгээд чинь яалаа нэг удаа ингээд ял дотоод гүн рүү ороод ингээд юм хоосон чанар гихэн ч хата хааш энэ яг тэм харху иртсэн дотор ороод ирдэг хөөе яг бас л хэж юм 15 минутаа дараач юм аа тэр дотор бол яг юу ч хэрэггүй юм шиг санагдтай яг их бага байлхан хангалттай гэсэн тэр нь бол нэг хүсэлт 5 минут үргэлжлэг байх нь болоод таа тэр юм дотор орохдоо бодол сэтгэлийн хөөрөл хүсэлт гэд биеийн хүсэлт дээр гаш энэ бүх юм өөр ннамдаж иж ордог аа тэгээ тэд нар ингээд надаас ч ихэн зайд байгаа юм шиг тийм мэдрэмж төрдөг яг тэр нөхцөл дахиад нэг өөр мэдрэмж тэрэж эхэлжээсэн. Аа. Тэгээ тэр мэдрэмжтэйгээ ингээд таах харьцаж эхлээд би мэдээж тэр нөгөө найз жоохонтой болол те тэр их хүсэл байга штэ. Тэгэхэд би ингээд нөгөө их сургууд. За тийм тийм охин байна. Хэрвээ энэ охинтой я эсвэл цааш үржих боломж байвал миний энэ зүүн мөрний тийшэн мэдээл өгөөч те мэдрэмж өгөөч. Аа. Хэрэв үгүй болол энэ барам муур төрч юм уу те тим үгүй л гэсэн. Тим наазах юм бэсикд мэдিমж байгаа шээ тий. А хайшаа. Тэгэл за тэр ах нь үгсэж байгаа. Ингээл би зүүн өөрчм үгүй гэж байгаа шээ тий. Айн өдр гэдэг. Тэр үгэл тэгж алт эн ах нь үг гэсэн чинь яг нөгөө төш ингээл орж ирэх байхгүй. Тэг би анхндаа л тэрэндээ шууд итгэхгүй шээ мэдээж тий. Би зүр өөр галзуурч юм ч ус өөрчлөлттэй л ингээд татраал ингээд юм төсөөлж ий гэсэн тим хандгатаа. Тэгэл өдр болгон баян гин тэгэл асуугаад асуугаад байдаг. Тэгвэл нуурах энэ тань ярих гэсэн чинь нөгөө их энэ тэ гоё ярьж байсан гэнт хүндлэн болоод л ирэхгүй. Тэгэл би ингл өөртөө итгэвал нээрээс би гадзуурад байгаа юм яа гэж ингл. Тэгэл явж явжгаа тедэн сарын дараа тэр охинтай гайгүй сайн харилцаж таарсан байхгүй. Тэгэд харилцаж таарсныхаа дараа яг анзаарсан. Надад бол тим тим боломж олдсон тийм тим тим октод таалдаг гэсэн. Тэр тундаас хамгийн зүүн зүүн инэгтсэн юм би одоо хөлтөр авах таарцдаг. Гэтэл тэр нөгөө өртөгхс илүү наадд болсон. Өөрөөр хэлбэл хаах болохоор мандхан нөхөртэй болсон, хүүхдэд болсон. Тэгтэл би өдөр хөлт харчихаа байхгүй. Тэгэхээр яг миний тэр зүм сөн байсан биш та. Тэгээд би тэр зүм сөнтэйгээ ингээд ихэндээ ингээд амар ингэж харчихсан гэсэн чиньтэй. Тэгэл баг багаар Илүү хөтэмнөг хүн шиг харцдаг олоод. Үгэн сан нэгдэв. Одоо 10 жил болж байна уу гээ. Тэр нэг 10 настай хүүхдтэй харцж байгаа юм шиг тийм харцаараа харцдаг гэх юм. Тэгээд их сонирхолтой. Тэгэд чи нөгөө бавга хаалгигээд бичлэг хийгээд идэх залуу юм уу? Тэр өох нөө энэ өох нөө гэсэн чинь зү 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 яг тэр өох нөө гэсэн чин. За за энэ энэ дагу явчих тал нь ерөөхдөл би нөх алдчихагаагүй шээ. Алдсан ч гэсэн би яг зү юм дээр алдчих зү юм асураад яаж исэн. Гэхдээ тийм ба. Би яг нөгөө нэг юу гэж жисэн м. Энэр Энэр воуд авралц гэдэг нэг юм юм докюментари series гэдэг юм. Докюментари ч юм уу ч юм мэдгүй нэг гурван part та. Тэр нээр яг ингээд энэ бол Батурын ярьж байгаа бүх шүүтэгийн нэг юм бүх ингээд цар шинттай холбоод ингээд хүн төрөлхтний түүхтэй холбоод ингээд тайлбарцсан нэг гурван part үү. Тэг үү гэх юм бол яг яг юм matter тэгээд dark matter дэрийг илүү ойлгох юм шиг санагдаад тийм ё ма найзуудд очтгоо нэг кран гэдэг нэг бөөш дөхгүй гэж бөөш дэр чинь энержи хийлээ i mean bullshit гэдэг үйл бөөш д чинь тэгээд тэр гай ерөөхдөө бас өөрийнхөө нэм энержи хийлээ гэж ярьдаг. Непал үлөө. Тийм. Непал гай ихгүй. Тэгээ маа найзууд бүгд моголд дэдэмөө моголд дэдэг бүгддэр очоод үзүүлж үзүүлээл засалмас хийлгээл тэгээл үрдүн аймар сантай сал байд тем шиг баа. Аймар үрдүнтэй үү гэж байна. Тэгээ Тими тими авчихсан аа шалт тэнэг байсан гэдэг. Тийм авчихсан юм уу? Таав. Тэгээд би тэр гайд ээр нэг удаа оцсоохгүй тэгсэн чинь тэр гай чи ингээд би бясгал хаяа хийдэг вэ хгүй юу? Тэгээд бясгал хийхдээ би ингээд ухраггүй нөгөө нэг гээх ихэн чаашийн зүгээр одоо ингээд чиний төвшөнд бол очих гэж биш зүгээр ингээд бодол санаагаа цэгцлэх гэж ч юм уу тэгээд жоохон ингээд тахиан ухрах гэж амарх гэж ч юм уу юу гэдэг бясгал хийдэг вэ хгүй юу? Тэгээсэн чинь тэгээ гай чи ер нь ингэж бяцгал хийд юм байна. Тэгээд тэрийг өшөө сан хийх хэрэгтэй. Чамд ингэж нэг юм тэрүүн болохоор бурхан гэж ярьж байгаахгүй. Бурхан ноцгос нэг юм бэлэг байна мэнэ гэж шаажсэн юм шүүх. Тэгэхгүй тэгэл тухай ууд би нөх амир оошохгүй. За за жоохон бөөшэт юм байна гэж дэл. Тэгээ хайцахгүй. Тэг сая одоо ингэж чиний ярсныг сонссон чин баг өшөө гүнзгий шилгал хийж үсвэрчсэн байх шиг байна. Шинэ хилж байгаагаар тэгтээ зөндөө тэр хүн хилж исэн юм чамд бөөшэд санагдсан мөртлөө. Жий саяхан нэрэлт юм шиг байна да гэж ойлгосон юм зөндөө байгаа гэдгийгсэн шүү дээ. Яа. Тэгээд ер нь accept хийдггүй хүмүүс байдаг юм билэ. Тэгээд сүулт нь accept хийдэг. Би бол бас жоохон очихгүй avoid игэл. Аа гэхээс I like my material гэхгүй лайфтэй. Лайк бай дименс гэх. Тэр гай ингэсэн ахгүй юу? Аа Би болохоор ингэ хийдэг ажил бас ингэ байгальд мод тарих марх ч юм уу тэмхүүмэнд mm -hmm. жоохон холбоотой жоохон тийм ажлууд хийдэг. Mm -hmm. А яг барилгын э, архитектур гэж байгаа мөртлөө байгаль орчинтэй яах mm вэ? -hmm. Ямар харилцаатай байх уу гэдэг чим тэр тал руу илүү анхаарч ажилт байхгүй. Mm -hmm. Тэгс нэ тэр гай хилэгтэй болохоор намайг ингэ дурд амьдралдаа амархим карматай юм байна. Mm -hmm. Тэгээ тэр кармага тэр өрөө төлөхийн тулд би ингэ амьдралын хаан туурш ингэ байн айгуух мод тарих хэвэл байгаль зөөрүүлж юм хийх хэвэл гэдэг тэгж ярьжсэн бохгүй тэгээ одоо ингээд бодонгууд би ингээд цаанаасаа өөрөө тэр кармагаа төлөх гээд байгальтай холбоотж юм тийм хийе яваад исэн юм шиг бас хаяа санагддаг. Тэр толсонда хэтлэр өсөн гэж байна. Нахтааш хотбот нэг бус гойго санаа бол байдаг юм байна. Тэгэхээр яг нь тэрний өмнө би гээсний одоо дуртагд нөгөө манай бясгал хийжсэн шалтгаан нь бол үү гэсэн нэг өгсөн юм уустай харилцдаг. Дай. Жич дагаарк пэстаа баяж. Тэгтээ тэр нь яг өөрөө наадтайгаа холбогдох гэж байсан баагач ална сүнс жална төс толстой тийм ч би нөгөө сүнс сүнсгэ но зүуд зүүтэнд би нэстэрээрэд тэгээд тэрний ха дараа би зүүтэнд нөгөө оюун ха сайнга яг сэрүүн байгаам шиг зүүтэндэ оржоод наадтайгаа ярах юмсан гэдэг хүсэлтээр би бясгал хийжсэн байхгүй тэгж авч жаад ийш харцаа алтрад гэдэг хөөтэй аа хөшти ертөнцийн цус яг яагаад тэр нь бол гол шалтгаан. Гэхдээ яагаад төрөө нь ярьжсэн нэг юм байсан гэдэг нь юу ярьж байлаа? Аа энэ тэр нууурт карма. Тэр карма та. Тэр тэр нь бол үүлийн үр гэж яриад байгаа шээ та. Аа тэр нь бол их гой санаалаа. Тэгээ тэрнээс дахиад нэг өөр санаага. Яг мана оо бөөгийн тэр зан үл таардаг үүлийн үр гэж ярьдаг үр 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 гэж ярддаг тийм үеийн үр гэж байна бас үеийн үр гэж үүдэл үр нь байд шэт үр нь сайн шэт үг гоо аа ямар ч юм байд гуд гэсэн бод байхгүй тэр үр гэдэг нь бол зөвхөн consonant тийм би өнөөдөр одоо энэ нэг хажуу тагаа аяхтаа усыг цохло энэ цохлот нь бол нөгөө үйлдэл аа үрд өн нь бол энэ ус нэг дасхран тэр бол үрд үрдм аа үеийн үр гэдэг нь бол аа үнэхээр ямуу осолт нэг го сүнсээр дамжиж ирсэн өөр тэр тэр босоо шашинд бол яд нь штэ те бурхан дэ очиход мөргөлөө бурхан чамаа гуулчлаа баяртай гэсэн тийм ойлголт харин манад бол тийм бол байх го нийгэм хийсэн бололтой ямар нэг хохирол оцролсон бол тэр я заавчгүй үйлдэл үд өнгөр төлх хэрэгтэй гэдэг тэгэд яг ийм нэг гоох охоолохт сортцолцолхай байсан мөг. Тэгэд жишээлбэл мод нэг таарад байсан байшин барьаж шээтэй. Тэгэхтэй иртээр хүмүүс овол ядарч л дөрөн мод суулгаад тарьдаг байсан. Тэр газарт нь яг хэрэг нөгөө тэр дөрөн модыг аль нэг нь ол урах магадлалтай. Бүгд төр ол урахгүй шээтэй. Тийм баталга ядарч л нэгийг авсан бол нэгийг буцааж өгөх үү гэдэг тийн хэтлээсэн байла би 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 яг ойлгохгүй үулийн үр гэхээр яг ингээд жоохон юу аа төлөх хэстэй аа төлөх хэстэй үр нь болохоор нэг юм юу жоохон онцгой бей би л би хэстэй үр нь онцгой бэ би үр нь үр нь факин сид шүү дээ тий Тэгээд тингүүд тэр бейби ингээд амьдралынхаа дурс нэг юм сайн юм хийх хэстэй а өөр нь болохоор одоо зөндөө одоо нэг юм үйл төд юм байж хэд байгаа шүү дээ байж хэд ингээд хийж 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 жаад хамгийн сүүлд тэ нгоо нэг янз бүрийн сан байгуулт гэж юм уу эсвэл юу донэшн шатагч юм уу тийм урах шатагч тийм одоо л тэгж ойлгож байгаа юм уу юу үелийн үр төр ол л яа шүү дээ үелийн үр х гэж ярьж байгаа шүү дээ нэг ч сайн дээр ч мод дээр ч орно. Жишээлбэл би өнөөдөр монголчуудыг харилцуулах нэг тийм юм хийлээ гэж бодсон штеп. Тэгээд тэрнээс болоод энэ монголчууд хоорондоо дайтах ч юм уу та тийм. Тэр чинээ бол бас үр ихгүй. Үр. Яг тэгэхээр би өнөөдөр нэг юм хийсэн. Тэрний үр дүн хүмүүст хатчихна гэсэн та. Асвал би өнөөдөр эсвэл ч гэж олно. Аа Монгол хоорондын нэгтгэх нэмэм тим кампанид төр явуулаад нэг шинэ organization гэдэг юм удаа тийм бас үр болоод явчихна. System organization шиг тааштай байх хэрэгтэй. Одоо л үр хийж байгаа юм ба шне тий. Өрөөс олох гэх хөдөл тэй. Яг үүл дээрээ тий. Аа хайм үр гэх юм бол жишээлбэл манай оовдээс ч юм удаа тий. Хин нэг юм бас байгалийн х орндо ч юм уус ямар нэг хүмүүс тэнд борон юм хийцэн ч юм уу да юу ч юм а байгалийн их орно сүтгцэн ч юм уу жишээлбэл тэр тухайн нутаг бүсээ тэр амьтд нэг их зон цөөрсөн ч юм уу тэрнээс олоо баахан асуудал үүссэн байж болж тэ а миний өрн яг тэрийг төлж доосчээс миний өр өдөм тэрнээс сална гэдэг утга санагддаг тэгээд өгснээхээ дараа нөгөө яаж ч сүнсний тэр нөгөө одоо юу ч юм тэнсэ тэнсэ гэдэг ч тэ Тэр их одос нэ баруун наа шашнаар бол дандаа зөв юм хийсэн үгүй гэдэг гээд ярьдаг шээтэ. А манайхан бол нэг байгаль ихтэй хэд эрт юм хийсэн үгүй гэдэг л гол юм байдаг. Аа. Наа зам яссан та тэнцвэртэй юм хийсэн үү ясна. Баланс. Тэ. Төвөө нэг египтийн нэг зурхач гэдэг өвчтэй. Тэ. Анубистэй. Тэ. Тэ. Ацуулдаг. Аа би яг нэг юм асуучихсан. Аа яг тэр нэг нь монголчууд ингээ хоорондоо зөрчилдөж гэсэн шүү дээ яг одооний нөхцөлд яг тайдын тайдын хувьд яг монголчуудын хамгийн хоорондоо хоорондоо клаш эдэг юм юу юу юм шиг анзаарагдчихэв. клаш а заахан нэг хэсэг олно уу орс украйн нас шүү дээ тэрнээс оч нэг хэлт юм болох гэжсэн тэрийг тасан цогцолсон тэр тэр засгаас өөрч нь одоо яваад юм байна нам замар бас нэг чонглаш шиг гэдэг чинь харагдсан. Гэтэл сүлэлт бол гайхуулсан юм шиг санагддаг шинэ. Надаа яг одоо ингэ одоо ингэ сонгууль ойртож байгаа одоо албатой юм уу яг ингэ им яг им сошиал медиагаар ингэ нэг юм ер нь ер нь л сошиал медиач хэлтгүү ер нь медиага тийч ихтэн ингэ им яг им төлөөтэй юм уугүй юм мэдгүй. Гэтэл нэг им Айгу тийм нэг төрлийн контентууд айгу олон тав тухтай явдэм шиг санагдац. Тэр юу вэ гэхээр нэг нь бол носталжия, нэг нь юм шичлисмийн үе, дүүт наарчлал. Тэгээд яг тэр хоёрыг ингээд хоорондоо харьцуулсан ийм контентууд айгу их явдаг юм лээ. Тэгээд нэг нь болохоор ингээд шичлисмийн хүн болгон ажилтай байсан, хүн болгон нэг юм тодорхой хэмжээний хийдэг, мэддэг юмтайсэн. Одоо болохоор ингээд гэр оролд архичин болцсон тэгэл нөгөө нэг юуны нөгөө нэг тэтгэмжийн тэтгэмжээ мөнгөөө үлэгээл байж байгаа тийм юм уу мөстэй ингээд өнгөрсөн одоо хоёрыг айгүй хайрц суулт юм билэ тэг тийрэн дээр яг ингээд нэг юм миний ажилласан орчлогын юм намын тоглолтод яВДдаг юм бол ингээд одоо нөгөө нэг их баригч нам нугасаард ээ Тэгээд ачсан нам гэдэг яг ачлал гэдэг үгнээр айгу тоглолт хийгээд ачлт гасаас хож юм ингээд хүмүүсийн амьдрал илүү сайжраагууд дорцсон аа тэгээд юм нэг боломжийг ашиглаж чадсан хүмүүс ингээд бүгдээрээ амар саксессул болсон нэг хуучин нэг марзан шарвын зурдаг нэг фиодлодын зураг гэдэг шүү дээ нэг хар шар фиодл гэдэг нэг аман гацсан ингээд хамж хамжаа тэрнтэй айгу адилхан тэр нэг юм контексттэй контентоод айгу их яваад юм сагц. Тэгээ тэрн дээр ингээд комент секшн дээр ч юм уу скол ингээд аа ингээд тэрийг хараад нэг юм бисее виж байгаа хоёр тал байгаа шүү дээ тий. Тэгээ тингүүд тэр хоёр ингээд хоорондоо айгу хуваагт дэмшиг сагц. Би хөвдөө чи чинээсээ ирсэн юм баг шillet. Тэрэн дээр зүгээр яг суул л адэлхэд аа би идеологик лээ зөө юу зүгээр ингээд устсорыг өөрчлөлт би ардын намтай юм сана л ийдэгх байхгүй юу? Яг их юм бол аа тэгэд яагаад Ардын намч өөрөө одоо за Англид бол Labour Party тийе Европт бол Labour Party гэж явуул тийе тэгэд коммунист барон билүү зөв билүү байнаста аа Устрын нөгөө нэг югаар бол социал демократ барон тоол бааа Германтай Германтай юм нүлэ тэнгуут яг энэ яг тогтолцоо Ардын нам шиг ин тогтолцоо а амжилттай одоо хэрэгжиж байгаа улсууд байдаг хөөхгүй юу яг нь юропт л байгаа л та. Герман байна. Англи uh, бол нileen uh, саяхныг хүртэл амар сайн явсан иовс, лейбер парти гараа. Тэгээ лейбер парти гарч ирээд бол uh, англиг бас нileen аурдаг. За тэгээд скандинави uh, улсууд байна тий. Ер нь бол бүгд эрэ сошилист гэдэгтээ өөрсдөө хөллийн зөвшөөрцөн. За mm. тэгээд яг ингэ бодглолоор uh, яагаад Монголд ингээд ардын намын байгаа мөртлөө бид нар лалрын шахад байгаа вэ гэхээр Монгол нам намдаа юу эсвэл биш байгаа даахгүй байна уу их хэрэгсэлсэн намар тийм нам юу эсвэл биш яг тэр намд нь байгаа хүмүүс нь өөртөө үүсэл бодлого мэдтгэх хүмүүс үүдэг түүхэн мэдтгэх соёлын мэдтгэх үүсэл бодлого мэдтгэх Чингис гэж ярдэг мөрлөө Чингис хааныг мэдтгэх тийм юу ч мэдтгэх намдэр байгаа суртлаа ерөөхдөө ойлгох ойлгохгоо аа тийм хүмүүс бол зүгээр л профитеринг тийм ямар нэгэн байдлаар ашиг хонжор олох гэж үзэж байгаа тийм болохоор Монголд ингээд намаа амир сольдоггадад тэгтгэв үүхгүй баста тэгэхээр нүн ч гэдэг нь бол republic нь бол public нараа дуустдаг public нунтай гэрэлдэг тий англт бол labor party гэвэл labor party гараал дуустдаг зөвхөн Монголд амраа хоёр талд шүдэн засаа тий юу хийчээ юу хийж бооны нохол хийж байгаа байхгүй тиймээд ингэдэг яг монголчууд яг юу ойлгох хэрэгтэй юм шиг надад санагддаг вэ ихлээр ардчсан нам байноу ардын нам байноу таны энэ итгэж байгаа энэ үсэл бодол чинь ер нь бол энэ хүмүүсд яг энэ үсэл бодлыг сурталчлаад хүмүүс байхгүй л бодож байгаа юм байна үгүй юу тийм болохоор хүмүүс өөрсдөө тусгаар тогтносон хүмүүс өөрсдөө боловсралтай болчих иж ямар нэгэн байдлаар бид нэр бол төртөө гайгүй оролцоотой байна л гэж бодож байна маш аасан амар хэдэгс энэ ядраач гэсэн тэр байтуг хүн намаас солихос гадна нам өөрөө үзэл санаагаа өөрчилсөн тохиолдол мэдэх үгүй шүү дээ хүн нам хүн нам зөвхөн төв юм байснаа сая өнгөрсөн жилүүдэд барон төв юм болж л нам нь бүхэлдээ үзэл санаагаа өөрчилсөн юм шиг байна ёо бага. Би гэхдээ энэ намын тогтцоотой юм талх нэг юм дуртаал биш. Энэ чинь баруун нэг тогтцоо шүү дээ. Аа. By partisan тий хоёр намын. За заавалсгүй by partisan баруун энэ бүх хуулийн ардсан одоо дөрөнгөө олонос тагчаа дөрөнгөө. Би ер нь жоо хаяад байна. Хуучин эртний Монголын юу агаштай байна. Их засаг хувь өдр гэдэгтэй шүү дээ. Яг ийш хаал хацаад орчмосоноо таатай дээр энэ дээр ягхон орсон цав юугаар ялгаатай юм гэхээр хохирлт төр толхоролсон хоол гэж хэлдэм байла. А одоо цав гэх знь бол үжил суртал төр толхоролсон хоол гэж хэлдэг. конституцкотой засан хоол. Тэгээ яг хохирлт төр гэхээр ерөнхийдөө хүн хэдий чинээ хохирсан байд төдий чинээ тэр нөгөө төлбөр аавна гэдэг гэсэн тэр эндээр отол зү буруу гэдэг тийм дисентер яваад байдаг. Тэгээ зү буруу гэдсэн бас хүн хүнээс шалхаад байшаа та. А хокроот гэдэг чинь бол бүх хүнээс нас <үм. үм. лес> бүх <лес> хүн <лес> санал мий гэдэг болох нэгдэж болох тийм санаахгүй. Тэгээ тэр дээр үед бол зүйлсэн байлаа. Би миний сонсноор бол нөгөө засаг нь бол тийм дөрوн чиглэлийн засаг байсан гэж ярьдсан байлаа. Нэг нь хаан, нөгөө нь нойд, сэтсэд арт тэмн гэж. Тэр ямар нэг шинх худ баталж хахад мянган хүмүүс нийлж гараа өсгөх зурж аваад энийг хөлийн зөвшөөрөхгүй наа гэдэг яхан бодол төр хууль нь батлагддггүй басан гэдэг аа нойдны ол яхан мэдээж хууль болоод батлах гэж үзэн аа сэтгүүд нь бол аа яг нэг тухайн царцрын бүх юм удамд хүмүүс олд за наад чинь төчүүл тэгдэш үнгчүүл ингэдэш үг гэдээ бас хажуунаас нь нөө мэдлгээр дэмнэдэ өгдөг тэг хаа нь шийдвэрээ бас гаргадаг тэрс нь дөрүн талаас нь нөө бибиний тэнцөртэй барьдаг гэсэн мэд одоо цаг үеч нь нөө тэр нь алдагдчихсэн шээ сэтгүүд гэж аваад байна уу байхгүй аа сэтгүүд гэх юм бол юу л вэ нэ оо хуулийнх нь л андихтай хууль нь бол шинэ хууль батлаж байгаа юм шэ тэм нөлөө бол үзүүлэхгүй засгийн газар засгийн газар парламент шин баар нэгт за оо нэг юм гарцсан байгаа шэ тэр нь гол юугаар гарцсан тэгэд ард түмнэс ямар ч тэм нөгөө шинэ хууль батлаж ийн гэхэд ард түмэн тэр зогсоох боломжгүй яг боөр үнэхээр боломжтой байхгүй болохоо шатаадгүй юм бол тэ яг ард түмэн яг тэр хууль нь яг үнэхээр яг чухал юм уу чухал биш юм уу гэдгийг да, процесс их нэг аюухан нэ чадамжгүй байх юм болж. За чадамжгүйсэн ч гэсэн те тэр хамгийн их мэдлээ авчид нөгөө хідэн хүмүүс шүү дөгцөж байгаа хөө те тэр хүмүүс нь юу хий нү байна тэдний хаалттай хуралддаг те. Тиймээ болохоор би хуучин их засах хууль яах юм юм санаж хойд өдөө. Тэгэ тэрэн дээр бол хүн болхон хуула мэддэг гэсэн юм гээд. Тэгэ дээрс нь Монгол оос ирж байгаа гадаад альжаачд 8 ч джууч чинь юу шиг тэгээ ямар ч хамаагүй хүн хэл тавж орж иржлэх үйл бүх хуйлд уншчаад за би энэ дээр уншсан гэдэг тийм гоо гарын үсэг ч юм уу те ингээд тэмдэг тавтар. Тэгээ тэмдэг тавсан тохиол дараа нь тэр хүн хуйл зөрсөн тохиол а чи энэ хуйлыг мэдсээрэж зөрсөн байх шүү гэдэг тэр нэт батлалч нь гараад ирдэг хөөхгүй. Яг үүнд өөцгөлдөө яг нэнс нэг үнийн шинэ iOS-ээс апдейт гарanгуйч тест terms and conditions үүдээ наач лөх наач лөх газстаас усаа гараад заа Монголд ирсэн хоёр нэг л юм ийж болохгүй голро бач хийж болохгүй тэгээ оруулах шаардлагатай тэр наач лөхгүй тэр accept хийсэн биш үү те тэгэхэд дараа нь би гомдлохгүй гэсэн тэр юуга илэрхийлчихсэн юм байна уу гтэг хуулын дээр бүх хүмүүсийг трийг танилцуулаад уншуулна гэдэг дээр яг юм аа юм коммунист суртал жохон дог нор хевтээд нь тее коммунист гэхээсээ илүү зүгээр хүн ямар ихтэй вэ ямар өргөтэй вэ гэдгээр багаас нь хуулийн нөгөө дүрмийн нийгмийнхнүүд нөгөө дүрмийн заагаад өччихөж байгаа хэрэг. Гэтэ энэ яг би зүгээр нэг санал нийлэхгүй байгаа юм юм байна гэдэг байна уу. Одоо жишээлбэл ингэж ихссэн гэхэл ярьж штеп. Тэгэхээр хуучны энэ тогтолцоо энэ яг энэ нийгмийн хувьч нь аюу энгийн юм straight for тэ яг хохирол учруулах нь тэрийгэ багдуулна гэдэг юм уу. Орчин үеийн талаар амир их нюанс гарч ирж байгаа байхгүй хүний эрх мэрхээс хууль янз бүрийн гарч байгаа нийгмийн эдин засаг хамгийн хөгжиж штеп тэ. Тэгээд яг хөгжиж ийнхээсээ илүү ингээд орогшилж ийнчих юм уу те зөв чиглэл рүү урагшлаад байна уу гэж мэдэхгүй а гэхдээ бидний урд нь одоо ингээд энэ их засаг гэж ярьж байгаа ч юм уу эсвэл бидний урд нь хэрэгжүүлдэг үүс энэ аммер симплист энгийн эн хуулийн орнц өөрөө байха болцсон баггүй одоо ингэдэ амар олон яригтаа юм хүчин зүйлс үүсвэл тийм болохлоор бид н хүн болгоны оролцоо ч юм уу тий эсвэл хүн болгоны хууляа мэд факи мэдгүй шүү дээ хүн болгоны хууляа мэддэг байх хэрэгтэйгээ тийм гот одоо хитэн хуулийн тэг заалт байд хитэн хуулийн дүрм байд жолооны тест юг чадахгүй хүн би ойлаа би яаж чадахгүй байхгүй тийм гот дээр үйд бол тэгээд айгу тийм миний бодлоор арчсангу энгийн байдаг байсан баг хайж болох юм гэж байгаа болох юм гэж баа тэ болохгүй юм байгаа. Тэгэнгუთ одоогийн нөхцөл байдлыг бид н яахыг аргагүй өнөөгийн ингээд энэ нийгэм эдинт засаг олон улсын нөхцөл байдлаар хөл нийлүүлж ажиллахаар. Тэгээд уурчлах системсэг төххвгүй гол яг багшлал надад зөвөр боловсролтой байж, хүмүүс боловсролтой байж ил өөртөө хувьд ямар нэгэн байдлаар батлахад орлоцсон, өөртөө тэмцдэг болно. Тэгээд техникли одоо бид нар югдийн аль ч улсад хамаагүй тэ бид нар төрсөн л болов тэр хуулийн гэрээнээр гар өшөг зурчиж байгаа гэсэн үг багхгүй бүгдэрэгзийн дугаар гэдэг юм авьж байгаа штэ тийм үү а түнгүүд тодорхой хэмжээнд юу гэдэг хуулийн нэг юм битэтгэлд болчлаа гэсэн үг ч насан төрсөн хүрээг хамаагүй те түнгүүд тэр хүн бүртгэлтэй уучаас ямар нэг юм их юм бол хуулийн хариуцлагагүй л энэний дагуу ангинтэй гээн те а түнгүүд ямар нэг юм нарийн сувгаар энэ юм одоо юу гэдэг нь хуулийг ингэж оруулъя гэж хүмүүс болон хүчлээд ингэсэн байлаа гэж бодоход тэр хууль бүх хүмүүстэр жигд үйлчлэх чадахгүй gạoд байгаа хөөхгүй. Одоо чи энэ одоо бүгдний хууль хэлгээд болсон мөртлөө зарим хүмүүс нь арай өөр өндөр албан тушаалд эр очоон гутлаа хууль зөрчингүүтлээ эхний тэр бом төгөрийг авлаа гэж бодоход тэрний хажууд нэг 2 3 сая 4 450 сая төр ингээ төлөөл ингээ болцлоо гэдэг. Тэнгүүд тэрнийхэн заалтны өөр хоёр хүмүүс төр харлаахад нэг хүн сая төгөрийг авснаа 40 сая төргийн татвар юу торгууль хүлжин гэдэг ч юм уу. Нэг хүн нэг тэрбумыг авснаа 40 сая өгчин гэдэг ч юм уу те. Тэнгүүд энэ дэр төрөө ялж ирсэн шít ингээл баланс гээлдэг. Бүх юм дэнсэ гээлдэг. Дэнслэх хэрэгтэй гэгээд тэнгүүд энэ дэр дэнсэ алдагтчихж байгаа. Тэнгүүд сүүлийн үед нэг ийм санай удаа багхгүй. Дэнсэ баланс эсвэл контраст гэдэг юм хоёр санаа юудгаахгүй тэрний үеээр ерөнхийдөө бол баланс гэдэг юм нь болохоор өөрө ихэвчлэн төгсөл рүү хөтэлдэг гэж байгаа юм байна үгүй одоо юу гэдэг за би өнөөдөр 5 цаг унтсан бол би 5 цаг ажил хий гэдэг нэг ийм тогтмол комфорт зонд унах орох нөхцөлтэй болчих жоог байхгүй а тэгүнд контраст нь юу вэ гэдэг нь болохоо гэдэг санаа нь болохоор түрүүний чиний ярьжсэн нөгөө нэг мод нэг мод таарсан байх юм бол тав тав дөрөв мод таар гэмүү. Нэг бад урвуулах ч байгаа бол дөрвийг. Тийм, нэг мод урвуулах ч байгаа бол дөрвийг таар гэдэг ч юм уу. Контрастны юм авчиж байгаа хгүй. Аа, тэнгүүдлээ би дахиад хоёр мод таарсан байх юм бол контрастны хүсхийнт бол би дахиад 10 мод тарна гэдэг ч юм уу. Дээ инглижийн жишүүн хэд ч шаша явах хөвжих одоо юг тийм оршин тогтнох нөхцөл нь бүрддэг нэг юм санаа яд уу, хагүй. Аа, тэнгүүд хэрвээ А төг хүн болгон хуулийн этгээд байгаа тэрэн дээр жааж орлоо гэж бодоход хууль чи өөр аягүй комплекс болоод байгаа шүү дээ. Нэг хүн тэрбум төгрөг авсан байх юм бол тэр тэрбумийн ха хог хөрийг тэрбум 100 сая болгож төлдөг ч юм уу? Хэрвээ нэг хүн сая төгрөг авсан байх юм бол сая 100-аар торгуулдаг ч юм уу те? Контраст нь байх хэрэгтэй болчиход байгаа юм. Тийм тийм тийм. Бид бол миний хэлэхэд байгаа аягүй ингийн юм байгаа зүгээр. Одоо одоо бүх хүн одоо сонгуулийн наснд хүрсэн хүн хүн бүрт аа байгаа хамгийн том боломж тийм үгүй гэж хэлэх эрх нага. Тэгэд тэр ихээ монголчууд бүгдээрээ мэддгүү сквал аа өөрөд дахиад асуучих. Тийм үгүй гэж хэлэх эрхтэй байдаг гэсэн үг. Аа. Юунд сонголт уу? Тийм. Сонголт үгүй гэж хэлж хэлж болох хэрэгэд юм уу? Үгүй гэдэг нь одоо одоо ингээд юм чамд юм санал өгөх үгүй юу гэдэгтэй л юм байна шүү дээ. Өхүү үгүй гэдэг нь бол чамд яаснуу? эсвэл нөгөө хүнд ясну гэдэг чинь зүгээр л нэг бол чамд ясну эсвэл нөгөө хүнд ясну л юм шигтэй тиймээс чамд no гэсэн бол байхгүй шүү дээ. Гэтэл нөгөө хүнд yes гэснээр чи тэр хүнд бол Аа, гэтэл наа чи наа чи бас төгөлтэй ша. Наа чи л төгөлтэй ша. Яг тэгэхээр би зүгээр айгүй тийм симпл юм шигсээх. Симпл хэлж байгаа зүгээр хүн болгонд өөр юм гэсэн нөгөө нэг саналаа өөх ээрхэн байгаа. Тчинг ингээй айгүй том юм байна л ингээд орчин үеийн одоо нөгөө нэг society-ийн хамгийн нөгөө нэг юм сүрэ тийм сүрэ сүүлчлэл нь юу вэ гэхээр тасанд үрсэн хүн болгон сонгуулийн нас нь хөрсөн хүн болгон ер нь л ингээд сонголто хийх боломж тийм хүмүүс бүрд ингээд 3 сая 500 мянган хүнт ингээд тийм боломж нь байна. Тэгээ тэр боломжоо бүгд өрөө ашиглаач э гэдэг шийдэхий хүн бол митгэхгүй аахгүй. Яа тэгэхээр ингээд бүгдээрээ ингээд хууч ууд дэ амьдраад идэг а ностальжия шийдтэй стил ингээ байгаад идэхтэй нөгөө нэг төр засаас ингээд ажил амьдралын бүгдийн зохицуулал нь мэ чи нэг тийм нөгөө нэг юм менталити ерөөс гадж чадахгүй усдил байгаад байгаа юм шиг санагдахгүй надаа за яг энэ дээр нэг хальт нэг хэлдэгд бол түрүү нөгөө хоол засаа мэдэх боломжсрал гэж ярьжсэн шээ те хөр нь ол тэгж ярьдаг юм байна яд ч 10 жил хоолын тал дээр 5 жил хичээл заачих хэрэгтэй гэж аахгүй. 5 жил хичээл заасан бахад хүн ер нь бол хуйлч хүн шиг бодож сэтгэнэ гэдэг. Тэ тэгэхкоо хуйлыг цээжлэн хуйлч хүн шиг бодож сэтгэнэ гэдэг нь бас өөр. Тэ. Тийм болохоор тэр боловсрол хөвгтдээ олгоцсон байвал тэр хүүхд өөрөө хаан ирэх болон өөргөө мэдээд дара дараа нь яг оёх бүх юм удаавь шидэд за энэ хууль ер нь зохистой байх гэдэгэд шүүгээ тунгаач чаддахгүй юм бодол зэгзрээд ирчих жоохоо. Тийм үг болохоор сэтгэнэ гэдэг чинь critical thinking ер нь critical thinking юм болох. Харин тэр сэтгэлгээ бид нар дурцаасгаас хараад үзэх юм бол яг арт хүнд байх хэрэггүй гэж бодож байгаа шээ. Тийм болохоор аль болох нөгөө урт ха хий илүү том амбици бод гэсэн тийм зорилготойгоор бидний бадастай тгэсний програм аргадсан бодогч болоо mm гэж -hmm. бодож байгаа. А нөгөөх төр бол төрөө ярьжсэн шээ тээр тийм үгүй гэж хэлэх ирэх гэж байгаа mm шээ -hmm. те. Наатан дээр шин жаахан төвхт. Яг гэхээр биднэрт одоохор бол дандаа тийм гэж хэлэх ирэх л байгаа. Тэгснэс үгүй гэж хэлэх байхгүй. Mm -hmm. Үгүй гэдэг нь бол зөөр өөр хүний сонгох гэдэг чинь. Yeah. А сонголт нь аа одоо харин юу байгаа юм? Миний төрөө ярьдсан их засаг хууль агаас те. Тэрнээр бол мэдээж сонголтод ихэнхдээ ингээд артын жоноор ажиллаж байгаа нийгэмд бол артын mm -hmm. жоноор явж mm -hmm. авч одоо мянгатын төмтэн зэрэг л ураад ирж байна шүү дээ mm -hmm. тэгэхээр яг нэг засах хуулийнтер ного их хурлдаа байх үеэр дараагийн хаана сонголтдоо бол тийм үү эсвэл үгүй юу гэдэг тэр сонголт дээр өгдөг яг энэ өөр юм гэхээр хэрвээ тэр аирм нөгөө шүү дээ гурван төмтөд байхад гурван төмтийн нэг төмтөн нэг төмтөнд одоо 10 мянгатын ой даага шүү дээ тэгээ тэд нар нээлж хагад тэр хаан үгүй гэж хэлсэн тохиолдолд тэр хаан хаан болох хэрэггүй байсан. Аа. Яагаад гэв юм гээд тэр хүмүүс 3 гөрний нэг нь нээлж байгаа тэр хамгийн гол сорныг ингээд балаа ичих тэр хүчин чадал нь байгаа болохоор тэд нарт үгүй гэж хэлэх хэрэг нь байсан. Тэр тэр нь одоо цаг үеийн нөгөө сонголтоос шал өөр болоод ирж байгаа юм байна тэгэхээр тэр үед өгүү гэж хэлээ тэгээд альтернатив нь юу байсан юм? Альтернатив нь бусад хүнээр сонголт. Тэгэд тэр 3 гурны 1 нь өгүү гэж хэлэхэргүй хүнийг л очиж сонголт. Тэгэ одооний асуудал чинь юм болоод байгаа шүү дээ. Бидтэрт өгүү гэж хэлэх эрх нэ байгаа. А гол асуудал нь бидний одоо бидний өөдөс ингэ тавьсан байгаа сонголт яг ажилхмаа байгаа тох байхгүй. За чи чи дээр үед Тэг чи дээр үйд одоо жишээлбэл ингээд зүгээр бодоод зөвлөлтэй заяа. За нэг бол хувлад yes гэж хэлэхгүй ариг бүхт yes гэж хэлхүү гэж штэ. fucking too very different motherfuckers. Тэр хоёрт нэгэнд нь yes гэчээд нөгөөтхэнд нөө гэж хэлж болохгүй байхгүй юу? Одоо болохоор артин намаас нэг пизда, арц намаас нэг пистаа хувилал, ашиг арсан пистаа yes нөө гэж хэлэхэрэггүй байгаа байхгүй юу? Яг нь тийм болохоор би яг нь би жоохоор жоохоор шүү. ерөнхийлөгчийн сонгууль дээр одоо үнчилч үзэх юм бол Yeso Nov гэж хэлэх эрх байгаа хгүй юу? Yeso нь болохоор одоо нэг гурван хүн байлаа гэж бодоё. Тэр гурийн айлныг нь сонголтаа өгнө шүү дээ. Nov нь болохоор нөгөө нэг цагаа сонголтгээд байгаа шүү дээ. Ер нь тэр чинь бол эрч бүрдэхгүй байх юм бол нөхөн сонголт олно шүү дээ. Аа, тиймэрхүү ер нь бол байгааахгүй юу? Тэгээ трийг ингээд бүгдээрээ ингээд хэрчгүүлээ эвжүүлж хэрчгүүлээ хэвээ хизээч хэрчгүүлтэй гэдэг. Тэгээ а ягхоо тийм сонголт байгаад гэтээ yes no өвөн зүгээр л хоёр хүн байлаа гэж бодсод альийг нь сонгох гэдэг. Тэгээ ягдаг нэр эрс эрс бүт эрс бүтэхгүй швэ та. Тэгэхэд болол нөгөө босд хүмүүс мэдээж сонголт өгсөн тохиолдол энэ хүмүүс сонголт ч гэд эний хүмүүсийн сонголоор би дэшэ гарлаа гэж аахгүй. А өгөө гэж швэ та. Тэгх юм бол жишээлбэл чи мань хүнд yes гэдг учсан бахад би no гэп өгсөн ба швэ та. Тэгх юм бол тий чи 0 бим сонголт орооггүй гэсэн дээр тэгэхээр би чиний юм чинь доош нь татаж байгаа байхгүй юу? Энэ нөө гэдэг юм байдгүй шүү дээ. Цагаан цаас л гэж байгаа шүү дээ. Цагаан цаас л гэж байна. Тийм болохоор нөө гэж байхгүй. Би нэрээ сүйд ногоо нэг юм мэтгэлцээний талаар цагаан цаас нь техниклийн нөө юм шүү дээ. No, no шийдэх юм уу. Тэр үгүй эгээр зүгээр сармгаар орж байгаа. Чи нэгийг өгсөн, би цагаан цаас өгчих юм бол нэгээр тооцно. Харин тийм. А хэрэв чи нэгийг өгөөд би нэг хасхаар өгсөн бол тэр чин тэр тооцдог байхгүй. Аши ийм юм байна штэ. Цагаан цаас ч юм болохоор яг одоо давтаад. Харин тийм. Би зүгээр өөрийнхөө бодож байгааг баталгаажуулах гэдэг байгаа байхгүй юу? Тийм давтаж хэлж байгаагаараа. А хэрвээ би цагаан цаас өглөө гэж утгах юм бол цагаан цаас тоон дээр тоо нэмэхгүй ч гэдэг тийм үү? а нөөх юм бол нөөгэд нөгөө өндөр өгч юм бол, бол, бол толноос нь хасаад 10 хүн байлаа гэхэд 9 бол авчихсан гэх юм уу ихгүй. Тэгмэд 10 санаа авах үед 10 хүн нөөгч юм бол буцаа нойлчихна шээ тийм. Тийм болохоор би үгүй жоохонгүй бол биш л юм байна л да тийм. Харин би хэр надад тэм ирэх байсан бол би сонгол орсож байгаа юм шээ. Тий эсрэг тал руугаа юу нөө. А би яаж ч нөгөө артын засагт дуртай гэдэг байгаа шээ тийм. Яа гэхээр нөгөө гада аро фон энтер ингээд ажиллаад би та нартай тодорхой хэмжээтэ ядаж л нэг сар ингээд хамт ажиллаад явцсан үед хин ямар чадамжтай вэ хин хэлсэн үгэндө хүрч чадддаг вэ гэдгийг би гадэрлаад тэмтрэд ирэх واخхой тэр донд би сонголто бол хийж чадна аа та нартай уулзаагүй уучраагүй юм бэ ч гэж тэ нэг цэвийг нь хараад ч юм уу ярьж байгаа яриаг сонсоод ч юм уу тэг сонголт өгөх Надад бол хэцүү. Яагаад гэвэл би бүрэн ихтгэж чадахгүй байна. Тэм болохоор сонголтыг хамгийн амар олох зүйл нь ерөнхийдөө хэв мэтгэлцээ. Эсвэл дебейт. Бас хэцүү хэцүү. Би өөр нэг нэг мэтгэлцээнд ортохоо. Өнөөдөр би нэг сонгосон нэг сэтлэг багштай дебейт хийх гэсэн тий. Тэгээ би энэ яг миний талбар болохоор тэр хүн хэдий сайн яарч чадахч гэсэн. Хэдий сайн яарч чадахч гэсэн хийж байгаа үуд нь өөр байв хич үздээ. А жишээлбэл а яг тэр ярааны чадамжтай хүн тэгээ үүл хэрхэн чадамжтай вэ гэдэг чинь бас өөр бодоод ирдэг хөхгүй. Тэгээ тэрний цаана яг ямар хэн байгаа тэнгүүд тэнгүүд яг нөө тест дээр очроот төдөв айрын кейс оочтой Монголын хамгийн анхны ерөнхийлөгч төсөлцөө. Нэг нь яг ингээд очроот нөгөөх нь төдөв аюу тиймсэхэтэн гаралтай аюу educated хүн. Тэгээ тэр хоёроос дебет болоод а артумны саналыг одоо цоглосоо өнөчрөт болж байгаа шүү дээ ягаад мундаг үн байхгүй байгаа юм гэхээр мундаг үн олон нийтэд өөрөө илэрхийлж чадаагүй скол ингэдэд олон нийтэд өөрөө ойлгуулж релетабл байж чадаагүй үдээс сонгодог оо Jesus эсвэл тэр цаана нөгөө өөр хүмүүс кампанид явуулж ирсэн байж ална шүү дээ. Очир бат энэ дэше гараад ич юм бол бид нарт ийм ашигтай гэсэн болохоор анхнаасаа ухуулах сурталгын явд авчсан. Би тэрэн дээр дэбетийн дэбетийн юм бол гол зорилго бол ингээд хоёр хүн ингээд хорндоо мэтгэлцэж байгаа шүү дээ тийм. Мэтгэлцээний яг үрдүн нь гэх юм бол тэр хоёр хоёр хүн нэг нэгэндээ би бинийгаа ингээд зөв гэдгийг батлах биш. Гуравдагч одоо third party өдөрөө хин мондог вэ гэж гэдгээ баталж харуулах хамгийн гол зүйл юм. Яг наах чинь нцах ганц юм байна. fucking хүрлсөх мэтгэлцэнд ирэхгүй шүү дээ. Угааггүй харин яагаад нэг юм мэтгэлцэнд тэр биетийн нөгөө нэг гол зүйл нь юу вэ гэвэл одоо хуйлаа ингэдэ хэрэлж дээ гэж дебет хийж гэнэ гэдэл таа. Тэнгүүд би ч хамаасч зүрх хийм бол чи наа дээр ингэдэ бүр ингэ нэмж орж ирэн дабл таун шаан түнэс чинь га бууж өгөөд э инкулийн зүв юм байх гэж хизээч тэхгүй мэтгэлцээний юу нь мэтгэлцээний оо үрдүн нь юу байх вэ гэхээр оо п2-ыг мэтгэлцэж байгаа гараад өрнөх өрнөхт зориулч хуйлаа мэтгэлцэж байгаа гэхээх ба өрнөх п2-ийн аль нэгнийх нь талд нь орчиж нэг нь ялах хөхгүй түнэс ингээд хоёр нэг хуудсан дээр очих тийрээс гол яг хөөе сайн хамын ч холжвол нь ерөөсөө биш миний нөгөөний хэлсэн юмчин сая нэг хоёр одоо юрхийлэгчд өрсөлдөж исэн кандидатер жишээ авсан ш нь тий Тэрэн дээр яг хо зүгээр миний яг тэр тэр жишээн дэр бол би яг тэгж хэлж байгаа цаана одоо жишээлбэл за очруутыг ялуулах яа гэх юм бол яг үүндээ тэр хоёр яаж мэтгэлцээд тэгэхээр third party гин хүмүүс юу ч бодоод дэмэр байхгүй юм шиг санагдах байхгүй нөө анх удаа сонгууль өвж байгаа хүмүүс болохоор тэр үед яг анхны гэдэг утгаар юрхийлэгчийн мэтгэлцээ хамгийн чухал юм шиг санагдах байхгүй юрхийлэгчийн мэтгэлцээтэй сэдвүн Яа дий тэр хоёр нэг цаах хамгаалах гэж яВДэмүү яа дий ерөнхийлэгчдэр бол сайн мэдээгүй би зүгээр ерөнхий мэтгэлцээний тэр зарчмыг бол парламентын мэтгэлцэн бол сугалдаг ч тэгээд policy-го төвшүүлдэг wхгүй юу тэгээд би бинийхөө одоо нэг scenario гаргаж ирээд нэг policy асуугаад нэг problem асуугаад тэгээд solution-ийг сонсдгоо гэсэн юм яг хо тэрэн дээр яг орчин үеийн одоо яг энэ барууны тээ ийм арчлсын системтэй төгтөлцөөnöдийн хамгийн тодгой жишээ нь бол Америк байна гэж. Ice cream. эндэр. Байдэн с Тай ямар зэргийн бартай вэ гэсэн. Ice cream. Тэгээд тэрэн дээр болохоор одоо жишээлбэл Donald Trump тэгээд Biden хоёр мэтгэлцсэн бол үнөхээр legendary шас нь штэ. Ягаал legendary шассан мэтээр хоёула бараг синайл болж байгаа хоёр өвгөн хоорондоо тэгээд shot the joker up гээд шасчихсан, хаахгүй. Тэгээд яг яг тэр мэтгэлцсэн бол яг тэгэнш явагдаж байгаа. BB-нийхаа ярьж байгаа юм их нцаах юм зоригтойгоор тийм миний solution илүү бэтер гэж ярьж байгаа тийм тэр тогтолцоогоор л яг бид нэр бүгдээр мэтгэлцээ хийдгээ гэхэж ерөнхийдлэгч юм хэвд бол тийм трампаас асуусан асуултууд мөр амар хүнд асуулт зөв зөв сонгоон гэхдээ илүү бүр амар унахч илт дөрлцөө юм шиг тийм байднаас болохоор ямар зайг дүртев гэдэг ч юм юу гэсэн Асуултуудын телевизэд эсвэл нүуник мэтгэлцээн зохион байгуулаж байгаа хүмүүс бэлддэг шүү дээ. Энэ бол Яг асуул гэхээс үл өөр шүү дээ. Дээр миний мэддэг мэтгэлцээн балуй. Гол нэг юм засаг гэхү үү? Батлаг гэсэн санаатай. Тэгээ тэр засгийн дэмж болон няцаах гэдэг хоёр баг тухайлсан үү? Тэгээ тэр хоёр баг нь гад хоорондоо мэтгэлцэж явахдаа тэр нөгөө эсрэг багаас нь өсвөл үзэгчдээс ч юм уу? асуулт орж ирдэг. Тэгтээ яг хамгийн ихдээ тэгэод аль нэг нөгөө хүмүүсийг илүү сайн хатгаж чадсан тэр нь хождог гэхүүтэй. Тийм. Яг яг энэ баг. Тэгтээ төрөөд төрөө сонгуулийн нэг тохиол заяа шүү дээ. Би төрөөд ингл буцаад нэг засгаруу орчихгоо хацаагаалаг шүү дээ. Яг надад энэ тэр засны илүү таалагдим бэ гэхээр би төрөө ярснээ 10 хүнээс хамгийн илүү нь сонгодог тий бид дундаас мэддэг тий. Тэгээ тэр нь тэр илүү хүн дахиад 10 хүнтэй бусад ардын нөгөө тэргуудтай нийлж хагаад зуутынхан антер тэргүүнээ сонгодог. Тэр чи тэр хөр юм тейтер бас биби нэ мэддэж таньжааж сонгож авах. Тэгчээ дараа 1000 т руу ороод. Тэний тэрний хүмүүс өөрсдөө энэ motherfucking guy бидний тэргүүн юм байш шүү гэдэг тэр мэдлэг нь байх хэвээр үгүй яд ядч ил ядч ил би миний хэлэх гэдэг юм юу ихээр энэ 10 хүн өнөөдөр тэ энэ өрөө дотор 10 хүн байхад چагад, та, би, нэ, шээ, та та юустэй би ажиллаж байгаад та нарыг хин чадамжтай гэдэг юм. Би нөө жан гатарч ирнэ шээ те. Тэгж явахта та нарын дундаас нэгийг сонгож авах уу би. Тэгээ дийлийнх нь нэгийг сонгосон байхад тэр нь нөгөөдөлтэй нийлж байгаа дахиад тэр нөө лаглаг хүмүүс авах шээ те. Ардын төргүүдэн. Тэд нэгэд өөрсдөө хамаагүй илүү хүн сонгоод. Тэд илүү хүн сонгоод тэр хүн дараа дараажинд хаатай сонгох тэр сонгол өрхөө авчих واخ. Mm -hmm нэг талар а нөгөө талар гэх юм бол бас нөгөө их засгийн хувьд болоод юу гэсэн байлаа. Ямар нэгэн мэрэгчлэр đámч нөгөө яам байгаа шээ тээ. Яам байхад болоод тэр яамных нь доор ажиллажсэн. Тэр зовлонгийн мэддэг хүмүүс тэр яамд ямар өөрсөлд орох вэ гэдэг тэр сонголтыг хийдэг гэсэн. Гэхдээ одоо орчин үеийн нөхцөл их засгийн их засгийн одоо энэ нэг юм хэлбэр байгаа шээ тийм үү шатлсан систем байгаа даа шээ тээ. Энийг яаж саджа шээ хийж байгаа юм? Аа, нацны л их төөхтэй. Уул нь ол авч болох зөндөөх юм бол баган. Гэтэ ч тэ надад нэг санаа ал байгаа. Гэтэ ч би энэ санаагодохонд бол ярих гоо. Тэг. Тэр 1000 тэр гара жилийн 7 сарын нэгэнд хараарай. Тэг. Төхөс энэ санааг хэрэгжүүлэх бол надад таа санаа даагач гисэн. Санааг хэрэгжүүлэх гэж аваадлах юм бол би асуудал орж магадгүй. Тэр ер нь одоо ингэдэл ярьж ирсэн юм л. Өөр чангалаа шаардлагатай. Санаа ярьж ирсэнүүд ши харангууд юм шатлсан системдэр ажилладаг шүү дээ тийм үү. А тэгвнгүүд а өмнө ягаад Монголд их засыг хууль нь ажиллаж байсан ажиллаж байгаа ажилхаа болцсон гэдэг ба шээ тий Тэр нөхцөл нь болохоор уус үрэсө тэр ч ихтэй ингэдэг юм шалтсан системд орох нөхцөлтэй хайлт үрдэгсэн одоо аир юм чиг буу 100 ингээд ялчихж байгаа тийм үү Тэнгүүд а шалтсан системийн хаа дагу тэр доош байгаа хүмүүс мэдээлэл ингээд дамжуулж байгаа штэй тийм Одоогийн нөхцөлт болохоор шалтсан системийг бүгдийн 100% шалтсан системд оруулах их хүндрэлтэй тийм үү харин чэсрэгээр байхгүй харин чэсрэгээр яг гэхээр яг бутэн бүрэн бүтэн их засаг дээр бол би яарч чадахгүй яг л би самьтхгүй болохоор гэхдээ хартийн системийн талаар нэг юм хэлж чадна юм юм гэхээр тэр хартийн систем яг тэр тухайн үед тэр боловсруулсан тэр тогтолцоо нь бол нөгөө бүр үсрээ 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 твшаад хамгийн дэдлэн 10 сая хүн тарах систем байсан тогтолцоо аа яа тэр тэр тогтолцоо нь ягаад ашиглахдах байц юм гэсэн чинь нөгөө Монголын эзэнт гүрэн Тэгээд тэлээд ирсэн чинь хүн амынхан тоон 10 саяас дэшеэд аваад 40 50 60 сая болоод ирсэн байхгүй юу. Тэгээд тэр яг тухайн уугийн нөхцлийн тэр технологи агаарштай те. Тэрэнд нь яа бүртгэлийн системд нь хартэн систем рүү явах тэр боломж нь байх байхгүйсэн. А одоо цаг үед чинь бол компьютер багт байхгүй юу. За төнгүүд компьютер гээ ярангуут энэ дэр тухайн уугийг харах юм болвол мэдээллийн сувг нь нэг дайменшнд байгаа байхгүй юу. Тим ү? А тэнгууд одоо нөхцөл байдалд харах юм бол за бидэрт хідэн мэдээллийн damage байнаวэ. За тухайн үед л тухайн үед л хоүмус ингэдэт хүнээс хүнд тийм үү нэг чиглэлтэй юм damage нь өгч байгаа юм. А тэнгууд одоо за хүнээс хүнд амжлаа зурах цугуд байна. зурах цугудын дотор өөрөө даймэшнтэй болчихно. Дээсэн сошиал медиагийн нэг даймэшн байд. олон өөр сувгууд ород ингэ сувгуудыг бүгдийг нь нэг чиглэлд ингэ чиглүүлөх боломж нь аягүй хцуулчих жоос те. Бага. Бага. Боломж бол бага. Гэтэл 10 10лаа нэг Viber group. Гэтэл яг үүндээ тэгэл ингэ ад power одоо их мэдлийг атгацсан хүмүүсд ол аль олох доор байгаа хүмүүсээ тенег байлгаал өөртөө дахид сонготноох хэрэгс ингээд а одоо сонгуулийн одоо тогтолцоог реформ хийгээд шинжилээд тээ хүн болгонд ээлтэй болох ямар ч юу юу бол байхгүй шүү дээ. Айл болох энийг айл болох тэнэг байгаад би нэг юм л ч үгүй л. Тэгээ яг ха зүгээр бид нар өнөөдөр барууны тогтлом барууны тогтломоор төлөвлөдөө шүү дээ. Би бид эөрсдийнхөө нөхцөл байдлаас шалтгаалаагүй шалтгаалаагүй оо яасан олоолаа ирсэн бэ бидний нөхцөл байдлаас өөрсдөө шалтгаалаагүй гадаад орчноос нөлөөлөл бид нар яг ийм баруунны тоглоомтой тоглолцсон шүү дээ тэгэхээр хэрвээ бид нар зүгээр яг өөрсдийнхөө хүндэд дарлуулахгүй хүнд зөв ирэх хүлэхгүй өөрсдөө явж исэн бол бидний энэ арвчгийн системийг 3 цагийн хүндэд төгс тааруулсан тэрийнхээ энэ удирдлагын системийг псод уусад цаацсан цавьжрах юм уу үгүй ээ үгүйсэх болох тээ Тэгэхээр ер нь би лав ийнийг нэх өнөөдөр тохирохгүй гэж байна. Төв ээ хаз зөөр тохирохгүй нэг л юм байгаа. Юу юм гэхээр олон улсын нөгөө стандарт гэсэн бол байгаа шээ тээ. Тэгэхээр олон улсынхаараа яг энэ бүтцээр энэ арчлалээ гэсэнтэй капитализм гэдэг энэ тогтолцоогоор явж байгаа болохоор энэс гажууцсан нөхтөд бол дандаа нэг аслагддаг ялан гоод хойцолоонс гэж байна шүү дээ энэ тоглоомоор тоглохгүй бид өөрөөсөө засаглан гэдэг бид нэг петаг шүтэн ناشд тэгэхэд тэр ингэ бүгдийг нь л хийж байгаа юм ready player number 1 аач шүү дээ яг тэр өөрөөсөө ха тохилцоогоор явна гэхдээ тэр ингэ яаж чадахгүй зүгээр арл олгочихсоо байгаа байхгүй тэгвэл а бүгд ер нь нэг хүн өөригөөр ширнт хийх юм аа л хийгээд яваад байгаа юм байна шүү дээ. За энэ дээр зүгээр нэг юм нэмж хэлэхэд Эндра одоо сурж байгаа шүү дээ. Глобэл биед тийгээ цаадах чинь аа яг хамгийн анхны үздэж байгаа айгуу чухал хичээлүүдийн нэг нь comparative education гэдэг хичээл үзэж байгаа байхгүй юу. Тэгээ тэр нь болохоор олон улсын одоо боловсролын хөтөлбөр яаж явагддаг вэ? За тэгээд улс хөрнүүд яаж бибинесээ боловсролын хөтөлбөрийг иундэ нэгдэх гэдэг тесттэй. Цоолт өгвэй гэдэг тийм хичээлхгүй юу? Тэгэ тэрэн дээр ер нь бол ингээд Монголын талаар шууд хөндөгдөж байгаа. За хуутэн даны үед дэлхий ер нь бол дэлхийн бодлос төрлийн систем хоёр ভাগдсан байсан. Ихнийх нь нэгдэл нь болохоор Америкийн бодлос төрлийн системийг дагдаг. Тэгэхээр яг үүндээ Америкуд нь Японыг дагдаг болж таарсан. Тэ нөгөөдөл нь болохоор зөвлөлт толгойсыг дагдаг. За тэр үед болохоор шинжлэх ухаан сансарын уралдаан зөөлт толгой толтойлсууд хэргүүлж исэн болохоор зөөлт толгой толтойлсын эжик кейшн системийг бүгдээрээ дуурайх гэж оролдог. Америк төрөлтө дуурайх гэж оролдотдаг. За тэгээд энэ дунд нь ингээд оо монгол зонгол явж байгаа байхгүй. Тэгээд эннийн сул тал давуу тал нь юу вэ? Ер нь боловсруулалтын системийг дуурайж болох уу гэдэг дээр ингээд бөөн тим оо бүр мангар олон материалын ингээд уншаад кейс стади хийгээд явж байгаа эц дээр тэр хичээлийн математикийн ингээд ногийн томьёо ингээд бодсоор байгаа 0 гэдэг Юу гардах тийштэй те what the fuck гэж боддтой штэ. Тэрнтэй адилхан яг тэр тэр хичээлийн аамир ингээд fucking Colombia те дэлхийн хамгийн сайн сургуулиудын нэг teachers college дэлхийн хамгийн сайн ажгич сургуулийн тэр хамгийн чухал хичээлүүд нь яг 0 гэдэг хариулт нар гарч ирж байгаа хөөхгүй. Тэрний юу вэ гэхэлэр биднэр bbb-ийнх боловсролын системийг дагаад ямар ч нэмэр байхгүй. Биднэр бүгд тэ өөр өөрсдийнх боловсролын системийг үтээх хэрэгтэй. Хамгийн анх боловсролын систем хуулж исэн жишээ юу байсан бэ гэхэлэр хятад Civil servants гэж болตกхгүй төрийн алба хаагч шилгалт. Mm -hmm. Тэгээд тэр нь бүр дээр үед Хан гүрнэс баг ингээд уламжлагдчих ирсэн. Монголчууд хүртэл тэрийг нэг хэсэг хорьцсон байж байгаа. Дахиж сэргэж гарч ирсэн. Манжид үед бүр аймар шажсан Хятадын SAT ихгүй юу? Усда mm -hmm. CST. Тэгээд алхалууд тэрэн дээр шалгалтаа хөгжмгөд ингээд төрийн алба хаагч болตก тим шалгалт. Тэрийг нь анх Португалийн католик шашинтай жишүүдүүд хурж ирээд судлаад holy шиг энэ аймаг шатсан юм биш тэгээд португалд хэрэгжүүлчихсэн тэгээд өөрсдихөө тэр ноог шашин эклесиарк идэрт оролцоо явуулж байгаа байхгүй тэрнээс хойш ингээд энэ боловсролын харьцуулалтын юм тогтолцоо гарч ирсэн а тийм ч нэгэнч зөвсэсгүй байгаагүй ихлээд японочууд americoодыг дуурайсан тим болохоор одоо хүртэл японд бейсболыг americ одоо ноог тоглолт дээ штэй тэгээд тэр нь ямар учиртай байх хэлээр японочууд өөрсдөө барууны нийгэмд одоо соёл иргэншлтэй соёл иргэншлтэй яг mm нь -hmm. соёл иргэншлтэй болох гээд барууны нийгмиг дайраж явахта за ер нь бол бид нэр Америкийг дайрах хэрэгтэй байна аамаар шааж байгаа пистанергээд Америкийг бүх хүмүүс дөөрэгээд тэгээ яваад тэд нэр ингээд өөрсдөө японочууд хамгийн японы хүмүүсийн хамгийн мундаг юм нь өөрсдөхөө флейврийг аягүй сайн оруулчихдаг. Тэнгуут Америкод нь харснаа. Хоол ишээд эдгээр чинь биднийг дөөржсэн пистанер амар шаасан ба ш. Тэгээд дөөрөөгээд гэлсэн. Тэгв ч энэ дөөрэх орлтлохууд нь за баг японыл кейс дээр болсон болохоос ихэнх улс төр юу болж байгаагүйхгүй. Тэнгуут яг уу зүгээр сая Батрын хэлсэн юм а ерөнхийлсэн юм дээр ингээ зөвөр ойлтуулад ингээ боловсралтыг ингэж гарч hmm. байгаа. Би болохлоор өөрөө зөвөл юу гэж боддгоо гэхээр Монгол өөрсдийн гэсэн боловсчлын системтэй болох хэрэгтэй. Hmm. Яг бид нэр өөрсдийн газар hmm. зүй, соёлын одоо hmm. тэр онцлогоос хамаарат тэгээ засыг fucking 500 үгээр засгич дууддаг чухча hmm. пистанаар та айлхан бидний боловсчлын систем тодорхой хэмжээнд жоохон өөрөх хэвэжтэй байна. Тэрэнтэй адилхан бидний тогтолцооч гэсэн өөр байх хэвэжтэй байна. А гихтээ чанта зүгээр нэг санал нээхгүй байгаа юм чи одоо чи хөлөөр хойслонгос гадвархдаг гэж хэлж байгаа шүү дээ тий Арахгүй шүү дээ биш та хойслонгос fuck руу та happy болохгүй байгаа юм чин гадвархгүй байх магадлал А тий гэдэг үгүй тий надад ч юм байна What the fuck юм ин хариулж өгч үү Okay чи надад ч нэг баруун нэмдэл зөндөө сонсоор байгаа л англиар ярьж байгаа чи тий ямар ч үгүй стандартээр Okay би ч гэж ч аа надад нь юу зөөр яг анхнасаа зөөр ного уг гарлын хараад үзээч тий цаатал чинь бол юу л да э яг нацизм гэдэг юм тогтолцоогоор явах гэдэгээр дайраад байгаа шүү дээ тэгэхдээ бол яг яг жинхнээс тэр арт өмнө хин ного ядуу байлгаж ин гэт ярад үтсэх юм бол очиж очиж Америк шүү. Яг хоо yes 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 yes. Тэгтээ хойцолог мэдээ үтсэжсэн үү? Тийм да. Яг хойш авчч таа party шүү дээ. Чэн чан он. Тэгэ нта юу. Вэц тааш. Монголын Монгол Монголын боловс боловсруулалтын систем биш үү те? Яг юу шиг сагатай нөгөө нэг ice breaker тоглоом өгдөө шүү дээ. Нөгөө нэг хамгийн хойтлын хүн Уртлынхаа хүн дээр нөгөө нэг 10 хүн байлаа гэж бодход хамгийн хотлын хүн ингээд уртлыг уртаа зохсож байгаа хүнийхээ нуруундэр <coughs> ингээд зурм бичээд тэгээд нөгөө уртл руугаа дамжуулаад хамгийн уртлын үн тэрний нөгөө зурд нь штт те яа тэрний шиг саад те <coughs> даймро олон шийдүүд ингээд дэс ингээд авцсан тэгэд ингээд тэгэл уртлын үндэ дээр дамжуулаад хаагийн уртлын нэг юм хачаа юм саратцсан байдаг штт яа тэнтэй адилхан яг Монголын боловсрон систем яа тэнтэй адилхан саад те Яг тэр зүгэр хэлүүлэг. Яг зүгээр би бол одоо жишээлэл хэмэглэ орой болгон эндрата яриа л эндэр хаяа ярилж ахад би ингээ эндраас нэм trickle down effect-ээр ингээд зүгээр мэдээлэл ин авч байгаа шүү дээ. Юмгод яг чиний хэлсэн юм чи яг тэр юм дэр ажиглах гэж байгаа юм байна уу? Юм бүлэн гөрдцэн системтэй. А гэхдээ энийг буруу тахайгуй хэцүү. Яг гэх юм бол 3 дахьч орнод байгаа шүү дээ. Одоо benefit-ийг юм хөжчихж байгаа буурах орнод хамгийн их юм comparative education гэдэг юм ийг сууллуулах гэж хийдэг. Хамгийн их хэрэгцээтэй А тийм энэ нэг юм парадокс мэй юм бохгүй юу? Бид нэн хэлхэнээс өөртөө гараад өөрөө өөртин гэсэн тогтолцоотой, өөрөө өөртин гэсэн стайлтай болохоос нааш аа яг ингээд л энэ лупээр яваал. Одоо IB програмаарч ирчихсэн сургуулиуд, тэгээ томоочంద్ хүмүүн сургуульд орж ирчихсэн IGCSE, амир удаан Cambridge IGCSE хийгдсэн бүгдээр нь д нвах юм байна. Гэхдээ энэ дунд I don't know fucking basketball орхон морон харва ордогч юм уу те? Одоо монголчуудаа тэр эртэрийн боловсролын талаар таньсаас тасч байгааснаа үгүй. Гайштай. Хэвээр. Хэвээр. Тийм үү. Хэвээр. Заасансыг. Тэгээ энэ яг ярихын өмнө нөгөө тухайн нөхцөлийг бас ярих хэрэгтэй л дээ. Яг ямар нөхцөл яаж юм үсэн гэдэг. Тэр нөгөө ярьсан шүү дээ. Газар 100 онцлог гэдэг хэрэгжүүлсэн шүү дээ. Тэр учраас айдлах нь бас ганц газар зүү биш. Ус төр. Тэ эдийн засаг. Дайма, дажимд зөнтэй холбогдсоогад яг тэнцэнэс нь гарсан үсэн юм төлцөө. Ямар нэгэн зүгээр нуу хүмүүс болон өччих гээд байдаг тийм. Жохон бол дайм болчихдээ. Тэгэд тийм нөхцөл яаж амьд үлдэх вэ? Тийм. Цихүү үздэ. Тэгэхэд тийм яаж нөхөн амнд цөөх баг. Тэгэл нэг саан даарал орохын бол баг бүх хүмүүс ам галтчихар шүү дээ. Геноцид шاہ шүү дээ. Тэг. Геноцид шаачихар тийм. Тэгэхэд тэр нөхцөлд яасан гэсэн чинь хүмүүс болгоны чатвор төр толгорлыг гэж. Яаж аа гэхээр чи өнөөдөр нэм хэд чаддаг байла гэж бодъё тийм ээ. Наад чадрыг чи чамайг хизээ энэ чадртай гэдгийг чин тодруулж мэдэж болох бай. Хамгийн анхын шатны үеийн яаж тогтоох вэ? Сэтгэл зүйн талаас нь. Гэхдээ тараад үзэхэд бол ерөнхийдөө 7 настай гэж байгаа. Яг ха 6 настай дээр 8 настай дээр ч 9 настай дээр ч. Тиймээс ерөнхийдөө хөөхд 7 настайд цаа аншин төлөвшөөд ирдэг гэж байна. Я яд гэх юм хэрэг тэр яг тэр үед бололт тэр хөвгт за ерөнхийдөө энэ хөвгт засагч хүн болж чадах юм байна аа дэмч хөвгт болж чадах юм домч хүн хөвгт болж чадах юм байна тэ эсвэл ах хүн хөвгт болж чадах юм байна гэдэг нь тодроод ирдэ яад гэсэн чинь хөвгдүүдийг цуглуулж аваад зөндөө их юм сэтгэл зүйн юм тест бол хийн гэхдээ тэр нь ол яг тест хийж байгаа юм мэдрэмж ал өгөхгүй гэж байгаа зүгээр л нэг өдөр тутанд тоглуулж ахтна тэ нэг юм харуул жишээлбэл домч хөвгт эмч хөвгт тэ эмч учраас сонгодог гэсэн гэсэн зүгээр нэг нэг а атом алэмтай хань өхөр гаргана. Гаргаад хүүхдүүдээг авчирч байгаа. За хүүхд минь энэ нэг юу вэ? Бөөр энэ зүрхэн гэд харуулхад зарим хүүхдүүд нь ингээл аа яасан муухай цустай ингээл цаашаа цохтоод алга болчихсон. Тэр хүүхдүүд тэр үеийн хүүхдүүд дийдэг юм шиг юмс. За. Тэгээ ер нь бол юм цус мостаа ингээд зуурлаад ингээд нэг халд чотгоодаад хэмс сониход байхгүй. А зарим нь бол а энэ зүрх юм уу? Ай энэ зүрх нь яг энд ч юм уу энэ яагаад юм бэ те гэч илүү асууж аа хүмүүс бол но цос нүрдтэй хатгалхаас нэг хайх юм уу сэжгэлэх юм байхгүй тэр хүүхд цааш цааш та домч болоод те хүмүүс ингээд цустай ингээд хатгалдахд бол ерөнхийдөө нэг асуултгүй гэд тэгж нэг шалгуур эсвэл өөр нэг шалгуур гэх юм бол хүүхд үс ут өөдр уншдаг гэсэн өөдр уншж аахад Тэрхүү зарим их ихнийн гал өлдгөр ингээд хөленээ авал ингээд сонсоод яж байнаш таа. Тэхэд нэг хүүхэд ч юм уу, хоёр хүүхэд ч юм уу. Аа тэр даасан нь ер нь зүв байсан юм шүү. Тэр даасан чинь ер нь тийм болоод, тийм нөхцөл байсан болохоор энэ ингээд хөдөлсөн байж тээ. Тэхэд ягаад энэ гол баатар нь энийг ингээд дараад авчиж байгаа юм. Ингээд асуучаа хүүхдөд бол засагч байх. Засагч гэдэг чинь бол цагтаа хуйлч юм уу те. Им хүн байх чадалтай, чадвартай хүн байдаг. Тэгээд долоо настай д нь тэр чадрын нэгэд гарцсан үед а тодлцууид тэр хөөтэй ерөнхийдөө бол за энэ чиглэлээр сораа гэдэг их хүн хэлээд тэр замлаар нь заагаад 15 нас хүртэл нь ер нь бол мэрэгжлийн мэдлэг хөгжсдэг гэсэн. 15-аас цааш 21 нас хүртэл нь бол нөгөө мэрэгжлийн хүн дагалдуулаад туслах болоо нэг мэрэгчлэн тестээ апрэнтис нэг хүн хоёр хоёр туслахтайсэн мэрэгчлэн тестээ тэг цалинтай тодголц зэргийн интерн шиг за ерөнхийдөө таталтай чиг хамгийн хурдан тасдах харгаш чиг баримжаа чиг баримжаа чиг баримжаа тэг тийм ч нөл 15 нас хүртэл ойл нэг ерөнхий зарчмаараа сурж байгаа мэрэгчлийн ерөнхий зарчмаараа сурж байгаа а тэрнээсээ цаашаа 15-21 нас хүртэл бол нөгөө мэрэгчлийн бүр наривчлсэн чиглээр сураад та 21 наснтай гэх бүр яг нөгөө мэрэгчтэн гаргаж ирж байгаа хөөхгүй. Би аа сая би аа сайн нэгэр Марк зүгээр хэлчихсэн нөгөө татдалцсан гэдэг үгийг өдрөөл өдөр тутмын ярианд нэг ашигтай болохоор тодлцсан. Тэгээ. Тодлох. Онцоолоод тодруулцсан. Тэ тодлцсан. Тэг. Яг тийм тийм үг нөгөө өдрөө тутмын ярианда хэрэгтэй болохоор тэг гой сонсогчгүй гой үг үг чи баг. Гэвч энэ үулдэ нөгөө миний ярьж байгаа агуулга нэг шүү дээ. Нөгөө онгод үеэсээс л авчлагын л да. Тэдний яг ярианаас л авч байгаа тийм. Тэд нар ийм юм хэлдэг вэ гэх юм. Тэгмээ батал тэ яг тир тир яриагаар би нэг бодол санаага цэгцэлдэт нэг цэнэгэлцэн гэх хөөтэй. Баха atheist тэгээд 3 atheist 1 christian биста зэрэг м гэж. Шаальта энэ биста хизээ оруулсан юм байх. Би дүнсээ оруулсан. Точогийн төлөө оруулцсан. Комминдаан биш тоо юм. Өгөө Юуди Солонгосын хамгийн сүлийн governor Японы ерөнхий сайд байсан Imperial Японы генерал генерал я тэ сэ нэрийг мартчихлаа ямар ч а б а б а хөхтэй за баярлалаа сайн нэг юм ярьцээ би бүр инэ дүр нөгөө үлгэр ярьчихсан чинь дайсна а ингэсэн болохоор тэгсэн биш үг гэх нөгөө дайсан га талд орж байгаа тэнгуут нэг тийм аа нэг философч болох хөхтэй нэг гэдэг үе юм Сав энийг энэтэй ярьж чадсаггүй юм шиг соёурай амар энийг идсэн юм байна. За микрофоноо буцаагаадаг хэрэгтэй. Сэрч лээ. Саний жоок бол. Зөв зөв. Аа бүх үүн дээр жоок шиг фелддэв. Харин тийм. Тийм хүн болгон чиний жоокийг солиохаа л бүштэй бид тэр ойлгохгүй нэхвэл чамс тинийг бань л гэсэн үг. Аа яах тань Яг л сонсогчны нэг нь хаа гэж хэлчихсэн юм шиг байна. Хариугийн гац зүйтэй. Чи чамайг эцээ ойлгосон баа. Сая ингэж ярьж чавсан. Та нар монголчууд хот эзлэгт хамгийн аамир сайн хэрэгжүүлдэг байсан. Одоо дайснуудад хэрэгждэг байсан нэг тактикуудын нэг юмэдхүү. fucked up тактик зү аамир. Тарвах шиддэг үү? Гү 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 тэр тэр бол not even close зү тэр тарвах шиддэг бол эргэн тойрон хотын эргэн тойрон тосгонод байгаа шүү mm дээ -hmm. тэр тосгонод чинь фермтэй урцод амьдэрдэг mm -hmm. тосгонод тэр тосгоны бүтэцт хүн хүн хүч чинь ер нь бол хотыг тэтгэж байгаа шүү дээ тиймээ гот монголчууд яадаг юм бэл хэр ихний хэл чинь энэ тосгонуудыг ин сайхан эзлэж чатагаад хүчнээд буу юм болж байгаа юм уу ихгүй тиймээ тэгээд тэгчээд алахгүй бөхүмүүстэй цоглуулаад тэг бүгдийг ин ингэ хэлхээд хүлдэг өсөх байхгүй аа тийм хүлээд тэгээд цэргийнхаа урдуур ингээд талах болตก тиймээ гот Тэр хотыг хамгаалж байгаа цэргүүд чинь өөрсдөө хүмүүсүүдийг хаrvжиж дараа нь монголчуудыг харах уу ихгүй Тэ тэрийг болохоор бүр личүүлээ дайсны сумыг хороох сингих харах гэдэг зайваа Натаж нэг ноо нэг random history facts энэ энэ тэнд дээр every fucking time багтдаг амарчвд тактик тэгээд тэгээд хүмүүсээ ингээд одоо ингээд тэр чинь бүр fucking тэгээ чиний ингээд одоо чи хамаатнуудаа алах хэрэгтэй болно шүү дээ харсэн чинь ингээд өөм үуч явьчих ягхоо тий тэгэнгүүт хажид байгаа зэрэг чинь өгч онцдаг юм аамар юм psychological fucking дарамт байгаахгүй тэгээд нөгөө mm хүмүүсүүд -hmm. нь харуулахгүй амьд гарчлаа гэж отоход тэднийг жалааруу шиддэг бурд mm -hmm. нь ингээд доттын цайцны урд юм жалаг байгаа шүү дээ тэгээд тэр жалааруу бүгдийг ингээд хаяад тэр хүмүүсийн цогцсон дээгүүр гарддаг гэсэн гэдэг ч ягхоо байхгүй яваад сайн энэтэй юм бодсон чинь одоо татдагсныг хүүхдтэй байгаа шүү дээ за mm -hmm. энэ цэрэг болохоор фиста байн те нэг сайкопат хүүхэд олоод тэрийг апрэнтис шип юм те ингээд зүгээр кауны син бодогдож байгаахгүй ингээд нэг нэг ингээд нэг цэрэг нэг хүрхэн бацаанд ингээд юм хүлхийг зааж байгаа тэр камер нь холцсоч юмста хүмүүс ингээд хэлээд хүлчихээд г шив тэр тэр эрдэ байд их юм яа энэ национал л юу вэ юухэн зүгээр бид нэг түрүүний яриад нэг суралц хийх гэж байгаа шүү дээ онгод монг гэдэг. Яг тэдний ярьж байгаа юмдыг сонсчих юм бол амар нарийн юм гар шүү. Ниллээд наач нь бол зүгээр нэг өнгөцхөн баруун нэг факт юм л сонсчихжээ шүү дээ. Аа тэн чи бол яг нэг бүр эдийн засгийн бодлоготойгаар яаж уус үндэсний уусчихээс хэдра гэдэг. Зүгээр л жишээ л жишээлүү шүү дээ. Наар наадам дээр очоо нөгөө өөрний хот ч юм уу тогсон ч юм уу очоод шир но нэрхэн хормын ширэн дээр хаол онд байгаа шүү дээ. Тэрийг нь ажж байгаа л за тэгээ энэ ширэн дээр хідэн ховн энэ натхын өөрсдийн хаол онтой. А хідэн ховн тэр гадны оруулж ирсэн хаол он. Импортоор авсан тэг. Импорт нь их байвал ер нь гадны нөлөөд хурдан ордог нөхдөд. Тийм болохоор эднэрийг нөгөө өөрсдийн хэд хогчлороо юм уу таа сойлороо давгалахад арай амар болохоор эдэртэл ийм их бодлоготойгаар ингэж уусвал зүгээр mm а -hmm. хэрэв өөртөө илүү их хаалтхансаа бүтээсмэл өөртөө тээ өөрөөсөө аа, засаглаад явцдаг yeah. эднэрт бол арай өр... өөр хэрэглэх юм өр. даа. Тэгээ энэ бол зүгээр нөгөө арилжаа 8-ачид нөгөө өриджаа тагнуулын үл хийдэгсэн. Тэднэр дээд таанын бол одоо хэлээд дараагийн тагнуул нь өөр тагнуулуудтай бас өөр хэлбэрээр хийдэг. Тэгээ тэр нөгөө засагч масагчдэр нь очижгааад тэднэр бодлогоо боловсруулжгааад дараа дараа жилээхэн юм өөд төлөлдөгс. Энэ бол зүгээр нэг юм. А нөгөө төгөх юм бол эмгтэн хүмүүсийн тэр зүүсэрний хэрэгсэл нэг гоёлын юм даашны бааш дааш тэрийг харж байгаа тухайн хүмүүс эдин цэцгийн ямар чадвартай байна гэдгийг таатворхолдж байгаа. Яг тэднэртэй тааруулсан гэм бодлого баримтдаг гэсэн чинь. Тэгээ энэ бол зүгээр наазах юм бодхоо. А цаашлаа хэлэх юм бол нөө тэр даасны нөө циргуд агаарштай тэ тэднийг ямар нөхцөл ямар сэтгэгц юм бол оруулж ээж хат та суурин бүх хөдлөж чиж нүүлчих чиж тэгчих тэр цэргүүдийг ашиглаж өөртөө юм даа ашиглах ой гэдэг бүр юм нэлээд дэд зэрэгний эдийн засгийн бодлого төр яваад жасан бит тэрий би бол уншаад бол нэг сайн ойлгоо яа тэр би өөр нэг тэрд талбартэр ажиллаж байгаагүй болохоор Мэд цээлт нэх боох байхгүй байхгүй. Би согтсон байна уу? Чи эсвэл согтой юм шиг яриад байна уу? Тэгээ юм шиг. Тэгээ. Хэлчихнийг гэсэн чи. Би сая юу нэр гээс бодлоо. Би ихе хоёр пив согтоосон байна. Чи бид уусан юм лоо чахараад услаугаа таагдчихсан ша. Зүгээр водка шаачих л дээ. Штга. Асуу өнөөдөр нөгөө энэ подкаст энэ эргэтэй яасан нөгөө юу ацах вэ? Ямар сэдвэр юу ярих уу гэж бодод. Тэр бүр нөх онгсэж та мэтгэлцэн ингээд тэгсэн гэдэгсэд тэгэл мэтгэлцэнэ бодож байгаа. Хэл шинжлэл дээр эхлээд ерхий чиг баримжаа авчаад цаашаа мэтгэлцэнээр орох уу гэдэр гэл бодож байна. Та нар ямар вэ? Бидр бол зөвхөн ярэл зөвхөн сүулт нөгөө нэг мэтгэлцээний дөрөв нөгөө нэг дорти мэтгэлцээний бохёр мэтгэлцээний дөрөв тактик гэд харсаахгүй. Тэгээд тэгсэмч нэг нь болохоор а твистер мушгах аа нөт нь болохоо дожер болтах аа нөт нь ранглер дайрах тэгээд дөрөвт нь болохоор хутлаарих лайер тэгээд ийм дөрөв дөрو энэ төрлийн персона байдаг тэгээд тэр дөрүйг нэг тодорхой хэмжээгээр дагын мэтгэлцээнд ашигладаг гэдэг жоохой тэгээд тэндэр кейс стади олгоод нэг клинтэн хийлийн клинтэн донал трамп юу нэ ягаад нөгөө юу хэлэх ч жоос юм гэдэгт дэр я ярицсаахгүй тэгээд Дональд Трамп ба ерөнхийлөгч ерөнхийлөгчийн мэтгэлцээндэр тэ дөрөв нэг персона төрүүлэнгийн шааж ийж биднал ингээд ерөнхийлөгч болсон гэд тэгээд яг надаа болохоор яг ингээд энэ дөрүн персоно болохоор ингээд Монголын одоо ингээд кейсдэр бодох юм бол ус төрийн кейсдэр бодох юм бол ингээд хамгийн багийн төвэмэл ажиллагддаг юу техникгүй цаагцхой. Тэгээд сайн ажилладаг тийм. Нэг бултах бол айгу амарханд нэг юм шууд бултаа шагаад нэг шал өөр сдүү өөрчлөө шагаад мошихоол ингэдэг ингэдэг нэг юм гарч ирсэн а тийм нэг юм нэг юм аа ингэдэг нэг юм тодорхой бас ярьж ирсэн а дүү нээсээ шал өөр асуултаа асуугаад шагаад тийм нэг бол ингэ дэр дээр шалцдаг бандирыг дэмжиж байгаа гэдэг та чи альцлыг дэмжиж байгаа бол нэг юм ярьж ирсэн а ингэ шал өөр юмар ингэдэг төвсөгддөг өөр асуултаар ингэдэг төвсөгддөг а нөт нь болохоор одоо wrangler н ингээ дайраа шагаад зөө зүр ууурлаа шагаад ингээ давшаа шагаад тэгээ нөт нь згээр л худлаа ярих тэгээд юм хамгийн тийгэ кофе антай уулзах бол тэгэл зопак лайс лай муу юм би өөрөө хөвдөө бол мэтгэлцэн байгуур гоохгүй би өөрөө айгуу фэр хүн байх гэж чэддэггүй тэгээ би амар амбанзал штэй Тэг. Юу нэг нь бол клиентуудтайгаа ярьдаг hive mind-аар сэтгэхэд тий тэгээд өмнөөс хариулдаг ч юм уу. Тэгээд би өөрөө бас яг миний хувьд бол communication чадвар аягүй сайн өгсөн гэж боддог байхгүй. Төксөл өгчээгүү. Тэгвэл сайн өгсөн. Монгол хэлээ бүр ингээд аягүй мундаг 100% алтаа матдаг гоо ярьдаг болч. Тэгтээ би мэтгэлцээнд юм уу хүн ятгахд бол би аягүй дурггүй. Ягаад дурггүй ихлээр аягүй тийм аягүй хотлоо байхгүй. Мэтгэлцээ ер нь бол айгу худла яг бүх нөхцөл байдлууд ээ мэтгэлцэн ямар нэгэн байдлаар яг ингээд ийм хүмүүсийн үүсгсэн тээ ийм нэг худлаа нэг юм арга мэх юм шиг санагдах байхгүй өөрийгөө дефенд хийх ээ эсвэл одоо хүмүүсийг ятгах ч юм уу тээ энэ бол яг ингээд ятгах тоглож ятгах тээ 100% яг одоо яг ингээд ийм бүхээр лтж байгаа тээ ятгах тоглож байгаа айгу тийм худл хормог умсын бүтээсэн юм матрикс юм констрактив сонтдогх байхгүй би бол мэтгэлцээний дайгууд уу тэг яг их юм бол надаа болохоор надаа болохоор ингээд нөгөө нэг юм нүүнэг 16 персонал персоналд персоналд л тэр дээ тэр нэр би үжихад анх үзэж яхад бол ингээд ENTJ юм жажменталс байхгүй тэгээд ингээд дараа нь үзэхэд ENTP гэсэн тэр нөгөө дебетер персоналд тэ Тэгэд 5 жилийн дараа ахаад үтсэн чинь би яг 20 жилийн хорч хашиа 15 жилийн зайтай нэг тэр дэстэг нэг дөрو удаа үтсэн юм уу Тэгэд ингээд 15 жил ихээр ингээд асуултад нь бол бүрэн санахгүй шүү дээ Тэгэд эхний удаа үзгэд бол ENTJ эсэ Тэгэд үнтп... дараа нь болохоор ENT P Тэгэд дараагийн гурав нь ENT P эсэ Тэгэд юу нь л ингээд би тэр бейдар... Тэгээ би ингэж өөрийнхөө personality гэж чам би энэ бол aim залхуухгүй. Тэгэхээр ингэж хүмүүстэй нэг тийм яриа яриа өдгөөс ингэж юм залхуурдаг, төвгшөөдөг. Тэгэхээр яг үндэ ингээд нөгөө нэг ингэж миний ингэж нава триггер их юм бол ингэ натта миний үнхээр санал нийлхээргүй ярих юм бол би ингэж ярддаг. Тэгэхээр юу нь бол тэр хүнтэй ингэж мэтгэлцэж, өөрийнхөө зүг гэдгийг миний бор байсан ч хамаагүй эцээ өрдөн тэр хүний одоо тэр үнд өөрийнхөө зүг гэдгийг одоо тэр үнд ойлгуулахаас илүү бусад хүмүүст ингэж барь ингээд нотолчиж барь ингээд ойлгуулах нь ингээд надад бүр ингээд амар тийм юм яах вэ гэхгүй юу чухал гэж чухал тайфтаа байдаг тий би одоо маргаан гэд харахаар түвшин төрвөний хэлжсэнээр дебет заавал хот хормог багтдаг юм. Мэтгэлцээний хот хормог бол байхадгүй тийм үү. Зүгээр одоо юу гэдэг шаардлагыг үүсгэдэг. Одоо ерөнхийдөө бол дебет чин technically бидэр ширээд хойроод нэг асуудлыг хэдэн талаас нь хилцэж джинэ гэдэг чинь өөрөө дебет мэтлэл юм дибет мэтгэлцсэн болчих байгаа юм байна. Бид хоёр энэ ягш дискашн хоёр санал нийлхгүй байх юм болол эцдэ дибет байна. Яг нь бол санал зөрөлдөж байгаа гэдэг утгаараа. Нэг талаас би н хэцээх гад одоо хоолыг дибетеж эхэлж байгаа юм байна. Нөө нү чи ингээ уусчих эхэлжин тэм. Одоо чи загнаад байна. Тэгвэл тэгээ ярьж байгаа чин дискашн. Тэгвэл за яг хаа зүгээр ингээ дибет гэдэг ийм үгийг формонд нь оруулаад одоо яг тийм маргаан гэдэг делд одоо нэг одо парламент темлцэн гэдэг ч юм уу те. Тим хэлбэрт нь оруулах юм бол а энэ төрхий хэлж байгаагаар одоо худал хором ч юм уу тим хэлбэрлөөр орж болох юм. Гэхдээ яг миний хувьд болохоор дебет төрхий хэлж байгаа дебетэн дээр ярих юм бол миний хувьд яг үгдийн суглаа суглалж байгаа гэдэг юм. Ям нэг суглаа суглал сдвээ сонгоод үүсэл баримтлал тодорхойлно штэ. А энэ дээр яг өөрийнхөө суур ийм үүсэл баримтлал дээрээ баримтлахаа эсрэг ярих бол хамгийн хэцүү юм байна лээ ийм нь бол укгүй шүү дээ укгүй шүү дээ сонирхолтой байгаа юм тийм нүуний өөрөө яг нүуний кор ихтэйг өмчлөөс эсрэг ярина гэдэг тийм а зөнгүүд дебетед одоо юг гэдэм бэлтгийн тулд тухайн сэдвээ ингэж бүрэн амир юм судлах шаардлага гардаг одоо юг гэдэм байдаг гэхдээ Заавал ша дандаа биш. Тийм л дээ. Гэтэе тийэр үгүй дий те бэйтийг суглаач ий ницагч байх уу эсвэл дэмжигч байх уу гэдгээ зөвөр мэдэхгүй учраас аль тактикра яаж явах вэ гэдгээ чи өөрөө судалгаагаа хийж иж үнэн бодитоор нотлгоотойгоор ярих нөхцөлөгийг бүрдүүлэхийн тулд судалгаа хийж байгаа гэсэн үг шүүх чи тийм үү? Тэгэхээр яг нэг бодлоо нэг бодлын бас ингээд дебейтиг хийхдээ бит суралцах гэдэг нь өөрөө бас тэр хүн өөрийгөө бас хөгжүүлэх нэг юм боломжтой байна уу? Ийм төрн байга байхгүй юу? Аа, ирүүл мэтгэлцээ ирүүл мэтгэлцээ mm -hmm. mm -hmm. mm -hmm. mm -hmm. нь юу юм гэхээр чи нэг талыг баримталж байгаа нөгөө нь ч нөгөө талыг баримталж байгаа тоёрын үсрэл бодол зөрөлдөж олно. Гэтэе нэгнийхээ үсрэл бодлыг хүндлээд тоёрын эцсийн үр дүн гэх юм бол юу нь бол нөгөө талдаа өөрийгөө ойлгох ягаад чиний зөв юм гэдгийг ойлгох гэдэг бие мэтгэлцээ гэж отохгүй. Тэгээ мосли Монголд Монголд болохоор ингэ мэтгэлцээ эцээ эцст ингээд хэрүүл олж дуустдаг. Аглаашгүй пистам нь олж ирч дуустдаг байхгүй. Тэгээд яг ингээд тэр яг ингээд надаа юу нээр анзар гэдэг гээхээр аа янз бүрийн формуудын мэдээний порталуудын юун дээр Монгол комментх газр тий сэтгэлдлүүд дээр тэгээд яг хоо ингээд Америк юм уу дэрийн Reddit үдийн нэг нэг юм дибетүүдийг зүлийн коммент дибетүүдийг харахаар ингээд нэг нь ингээд өөрийнхөө үзл бодлыг илэрхийлнэ. Нөгөөт нь ягаад зурж байгаа үзл бодлыг илэрхийлдэг? Монгол тоолохоор ингээд ягхоо өгөөлтэй ихвчлээ үггүй заяа. Тэгтээ ягхоо Монгол тоолохоор ингээд чи ингээд өөрийнхөө үзл бодлыг ингээд мэтгэлцээм байгаар ингээд төвшүүлэн заяа. Тэгэд чиний чамд харь харь ирж байгаа хариучин болоод шалчилсан пиставед сквал зайл писта минь алын шүү зайл мая түмэ тийм тиймхүү респонс өгөхгүй нөгөө тал нь ингээд ямар ч нөгөө нэг дебет байхгүй зүгээр ингээд төвшүүлэх санаа байна төвшүүлэх санаа байхгүй зүгээр ингээд байхгүй гэх бүх юм тийм үү сквал яа дэм мэдгүй яг гоо би гацх юм шиг гацх оطاء хөдөлгөөнийх нь яриад байгаа юм чинь яг дэ би тв шиг аахгүй мэтгэлцээ юм шиг аахгүй. За би мэтгэлцээнийг бол зүгээр юу гэж бодож байгаа гэхлэээр мэтгэлцээ гэдэг юм чинь дандаа завон байдаг хгүй юу. Тэгээд нэг сайд аваад нөгөө нөгөө сайд аваад эсвэл өөрөө санал нийлэхгүй байгаа сайдыг аваад тэр чинь яаж хүн лалрын цан гаргаж судлаа ярихыг залж өгж байгаа гэсэн үг шүү дээ. Discussion гэж нэг юм байгаа шүү дээ. Харилцан яриа гэж dialogue гэж нэг юм байгаа discussion хэлцүүлэг гэж нэг юм байгаа тийм debate бол хамгийн балер бохир төрлийн bullshit tochхгүй юу яг чиний хэлж байгаа юм чинь юуэ ихлээр зөвхөн Монгол төш хаасааг болд нь шүү дээ бүгдээр л on reasonable хүмүүс on reasonable тунд ялдаг би бол яг юу гэж хэж байгаа юм ихлээр debate гэдэг юм чинь яг үндсэн соор юм нь өөрөө нэг хүн нөгөө хүнийг ялхал зорлох таахгүй юу тийм нэг хүн нөгөө хүнийг ялах боломж байхгүй шүү дээ яг их юм бол ultimate shoot гэж байхгүй fact гэж байгаа а нэг хүн нөгөө нэг нэг хүн хань би тэрөө хэлсэн шүү дээ нөгөө дибетий хамгийн гол зөрчилгөн аа хуйлаа мэтгэлжээ лэ гэж отоход би ч хамаагүй ялах би өөрөхийн тэгтээ тэгж ярьж байгаа тохиолдол дахиад тэр нөгөө нэг очр бат юм дахиад донлж fucking crazy ass Donald Trump one the election because of a fucking debate тэгтээ сүүлийн үеийн юугаар ингээд аа зэнд хөнгөн ярих гал таньтай энэ гэж эрч хоолд Питер Амсенгегийн 5 discipline гэдэг ном дээр бол багаараа суралцдаг нэг 2 цагаат байх. Нэг нь болохоор dialogue, нэг нь бол discussion. Тэгэхээр dialogue болохоор нэг санааг ингээ олон задлаад байгаа бүх санаануудыг гаргаж ирэхийг хийлч байгаа. Discussion нь болохоор байгаа ямиг нэг шийдвэр гаргахын тулд ингээ хомжоога процесс тэгэнгүүт debate болохоор хинийх нь зөв бэ гэж байгаа. Тэнгүүт өрнөх хэн хэлсэн тэр дебет яг одоо хоёул ингээд дебет хийзин гэж хэлсэн чих яг үнде де дебетийш ер нь байгаа яг ин дебет гэдэг зүйлийн тухай ярьж байгаа диалог зөв бүх санаанууд задлаг харгаз ярьж байгаа процесс өгөх тэгэхээр тань хэлсэн чи дебетийш диалог гэж би ойлгож байна. Петрэмс ингээгийн подкастын хүтэлж байгаа хүн уушаагууд гэснээр видеоо нээж байгаа нэмин мэдчихэж байгаа. Дайлог гэх юм зүгээр юм шүү дээ. Хоёр уунаас гарч байгаа. Дээ лог гэдэг. Лог гэдэг нь логос гэдэг нэг үг. А Д гэдэг нь бол хоёр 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 хүн харилцан ярьж байгаа гэсэн үг хэлсэн л дээ. Хоёр хүнээс бүрдсэн хоёр үг гэсэн утгатай хоёр хүн ярьж байгаа гэсэн үг. Зүйл дээ. Дибет нь юу? Юу дибет гэх юм бодол баг нац цаахан болоо. Яг тийм л таарч байна. Тэр Ultimate Truth гэдэг юм би бас өөрө яг хоёулаа амир ажиллах байхгүй юу? Incubator амир ажиллах. Яг тэг юм бол бит хайр амир ийм одоо хүчтэй үйлс бодолтой. Тэгээд тэрийг ингээд хүмүүст ингээд батлах ёстой гэж бодсон санагддаг. Тэгхтээ би юу гэж итгэдэг байхлаэр Ultimate Truth гэж байхгүй тийм болохоор Тэ би тэр fucking fake xmlns-тай. Наад сан тэ ч яахон тоочлаад танах шв. Яа дэ яаш. Юу би тэр юу би ярьцга. Тэр мэдтгэсэн тэр. Би guest үлд ярьцга шв. Би өгнөө мэдтгэцээ гүтэрлээ. Сонголтыг уучлаарай. Юу л доо яхоо биэл тэгэж хадтай энэ шатар гэдсэн бол наадга та. Тэр нэг тоглом хэлбэрээр. Аа нө sense гэдэг нь нэг төсөл мөдөс тэр бол яг биийн шатар гэж бас зэр хүн сарддаг. А я үг хэлгэх нэ шилтер бол мэтгэлцэн. Энд дээр бол яг түрүүн ярьсан шиг нөгөө дүгөр хожих гэдэг зорилготойгаар яадаг та. Аа тэгээ энэ хэрэгтэй мөнх тал би бол хэрэгтэй л гэж хэлнэ. Яагаад гэхээр ultimate truth гэдэг нь бол нэг том чухал бол биш та. Юу чухал юм гэх юм бол өөрө болон тэр тухайн тэр хүмүүсийн ингэдэг нөгөө хариуцлага өөрчлөг бага шад чи нэг ясны би зарим хүмүүсийг төлөөлж гэрчин. Тэр хүмүүсийн ашиг сонирхлыг бодоод өнөөдөр би нэг засаг батлуулах хэрэгтэй. Тэгэхээр тгийн тол би аль тэг нөгөө хүмүүс одоо сонсогчдараа ятгах хэрэгтэй зүгт те. Тэгэхгүй бол тэгхгүй бол хэрвээ нөгөө талынх нь ялчих юм бол одоо миний ард байгаа хүмүүс хохрох магадлалтай болохоор би өнөөдөр мэтгэлцэх хэрэгтэй гэдэг талаас хараад үзэх юм бол хэрэгглээ зупоро гэсэн бол байхгүй зөвөр хэрэглэ хэрэгцээ гэдэг талаас нь хараад үзэх юм бол тэгсэн хэрэгтэй. Тэгэхээр тэрнээр бол мэдээж энэ аль тэгэ түшхийн ярьж байгаа юм бол эртний л юу л таа асуудалтай софист болон тэгэ сократ хоёрын хоорондох тэр нэг яриа софистууд гэх юм бодоод ямарч үннийг гоож олно гэж ярьдаг. А сократ бол аль болох чадвал бүгдээрээ нэг зөвлөг нэг ашиг сонирхлын төлөө тэгээд тантай эмоц нэг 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 туслах дэмжиг гэсэн юм. Аа төшийг илүү философийн төвшнд яваад таашгүй л та. Надад болохоор ингэ философич би яаж ярилцгаа та. Тэр нөгөө тэр халуун юу дуугаа хийж яага зөвхөн намайг гэдэг. Зүрлөх яригуд яриула шахаад намайг ярьсан ч дуугаа хийж. Дөржих юм байна гэж. Тэр би нөгөө философт эсвэл риторик гэдэг чинь хоёр яг тэгээд тийм ч үрэм орчиж байгаа хол нь бол би бол бодож ээ арга бэлэг гэж яриад байдаш хүмүүс бол арга бэлэг гэхэд дандаа тэр юу нөөйлээ эн янг гэж бодоод байдэн тэр бол биш гэж боддтой юу арга гэдэг нь бол ямар нэм их аргачлах а бэлэг гэдэг нь бол мэдрэмж ойлгох ухахт а тэр философи гэдэг нь бол тэр бэлэг талаас хараад нөө ойлгомж ухахт а тэрээга босд төгөөд чадах те ойлголч чадах гэдэг нь бол риторк гэж орчиж байгаа юм аа өгөөдхөн ухаан гэдэг Тэнтий болохоор энэ дээр бол тийм буруу зү зү гэсэн бол яхаа зүгээр л бага л юм тий. гэдэг талаас нь хараад үзэх юм бол яг анхных нь функц юм бэ. Мөн чанар юм бэ гэдэг. Мөн чанар гэдэг чинь бас өөршөлт цагт хүмүүс жоохон буруу өрөлтөө хиймээр тийм байхгүй. Сүртэй фанци юм хийх гэдэг. Мөн чанар гэдэг зүгээр л функц хахгүй. Хийж чадхгүй гол үүрэг гэдэг. Талаас нь хараад үзэх юм бол мэтгэлцэн бол хэрэгтэй одоод мэтгэлцэх шаарлалтаа хүмүүс бол мэтгэлцэх сурах хэрэгтэй байхгүй тэр чинь mm -hmm. тэгвчээч нөгөөхөн юу uh, бадах чинь юу хэлэх чинь тэр нь урчилт бодож байгаа тэнд нь юу тааруулж хэлэхгүйгээд өөрийнхөө ашиг б... ө, ашиг санагло бодоод mm -hmm. хамгаалах хэрэгтэй байна. Тэгвч бодоод mm -hmm. өнөөдөр хөө би нэг ажил дээр гараад тэ нөгөөхөн намайг дэвэлт гэдэг mm -hmm. үлээх юм. Би тэрг эргүүлээр нөх зөв зохистой гэдэг нь бүтцтэй юм хэлжээч л өөрөө зуу авч гарч яаштай. Тэгээ би хэрэ гэрүүлтэй бол бас эд хөрөнгө төр бодох хэрэгтэй. Яавал постас эд хөрөнгө авч болох вэ гэдэг талаас бодоод зүүн мэтгэлцэх хэрэгтэй байхгүй төрчин. Тэгм болохоор энэ дээр бол нэг тоошаад л хэрэг болох яах гол баримтлал. За одоо би бол яагд борч. Бидний өөр миний хэлэх гэсэн юм нөх юм бол ингээд ата чиний ярьж байгааг бацаад бид хэдийн ярьж байгааг бацаад ингээд зүгээр ингээд энгийн болох юм бол мэтгэлцээний яг эцсийн үрдүн нь юу их хэр түшиг бит 2 ингээд мэтгэлцлээ гэж одлоо та тий Тэгээд эцсийн үрдүн нь юувэ гэхээр бит 2 мэтгэлцээд би өрнөх бат Батур 2 та ингээд өөрийнхөө талд ингээд болоод бид гурав ингээд нэг тал руу явж байгаа түү шиг ганцаараа үлдэх тэр л нэг гол зорилготой төрлийн болох гэж байна тийм үү тийм би бас ингээд түшиг түшигт би ингээд миний зөв шүү гэж ойлгох та биш би ингээд мэтгэлцээд тий чи ганцаараа үлдсэн байна би ингээд олон хүмүүс аваад өөрийнхөө талт олгоод ингээд явж ин гэдэг л багаар эх зэйн зорилго нь юу шүү үрдүн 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 тийм үрдүн нэг тийм энэ дээр болохоо би нөгөө түрүүн өмнө ярьж исэн нөгөө сургалтын дээр яасан процессгэл хийжсэн шүү тийм энэ шиг яг одоо мэтгэлцээм бэ тийм нүү дискэшн вэ тийм аа яг тэр өмнө хийжсэн тэр би хүнтэй дийл хийх тэр процесс нь бол пиурли одоо им мораль ишүү дээр ингээд тулгуулсан байгаа хэвгүй за би юмчлэлсэн аа өөрөө ашигтай ажиллах хэвээр ашигтай ажиллахын тулд энэ хүүний богн хуцаанд би юм хийх юмд бол өөрөөх нь тээврийн зардал багсагхын тулд би үнэ жоох нэм хэрэгтэй юм байна а энэ хүн энэ хэрэгцээгээ хангахын тулд хоёр тал өнөктэйгүүд авах хэрэгтэй юм бол энэ хүн вин вин байх юм байна гэдэг ч юм уу те харилцан бие бинийгээ бодоод юм мораль шийдвэр гаргасан байгаа юм аа гэхдээ одоо юу гэдэг юм ямар нэгэн асуудлыг хоорондоо ярилцаад ингээд юу явах та бидтрийн удаа ингээд харж байгаа мораль иш ү чимүү те за энэ зөкстэй зөксгүй юу эсвэл энэ асуудал дээр бид нэг талаар барих хэвтэй хоёр талаар барих хэвтэй үг гэдгээс гадна яг хилдэж байгаа ярьж байгаа асуудлын гол яг тэр гол асуудал нь юу юм те яг үндэс асуудал нь юу юм энэ хүн яагаад ингээд энэ байр суурийг бариад байгаам би ягаад энэ байр суурийг бариад байгаам бэ энийг заавал ингэж үгдэг юм мораль байдлаар одоо тэр пастлих хоофих ёронд үнсэн асуудлыг нь ярих юм бол бид ир илүү амархнаар шийдэх боломжтой юм биш үү гэдэг юм гэдэг Тэнгүүд тэнгүүд чиний яачаад тэр нөгөө нэг JCI шийдэж байгаа шүү дээ түүний үнсэн асуудал нь нөгөө газрынх нь агуулхых нь багтаамж нь жижигхан байсан гэдэг үнсэн асуудлыг гүнрөө орох юм бол асуудал тэр аахгүй тэгэд чиний гаргаж байгаа шийдэл чинь болохоор юм бол ингээд тасан зөгцөө дарах цаах шийдэл аагаад тохгүй Тэгм болохоор ингээд асуудлын гүн рүү орох айгүй чухал гоос. Тийм. Ер нь бол лонг тим шийдлийг яаж гаргаж ирэх вэ гэдэг дээр тий. Одоо чинь яг лонг тим гэж харангуут одоо Улаанбаатар хотын замын төвхөрдлийг хүмүүс ингээд амар асуудал яриад байгаа шүү дээ тий. Амар гол асуудал байгаа мөртлөө. Уу амар том асуудал байгаа мөртлөө. Энийг голыг нь бид олж чадахгүй хэнт талаас нь зүгээр химлээл лээдэг. Дөнгөө за энэний асуудал нь юу юм бэ? Хичээл орох чинь. За хэдүүлээ төксинд дагаар явя гээл тэ тэнгуутлээ дугаар хзгаралтаар явя гээл дугаар хзгаралтаар яввол нэг бүдэрэнг их энэ бол богино хугацааны шийдэл юм а бидрэнг их хэсэг хэржүүлэлт болчихно гээл тэ тэнгуут дугаар хзгаралт нь одоо баг 10 гаруун жил болчихно уу гү юу тэ дугаар хзгалт тэнгуут яг ингээд асуудлын голыг олж чадахгүй богино хугацааны богино хугацааны гэж явсараад тэр нэг хугацаанда явсараад шийдэл болж чадахгүй тэгэлд чи нэг гацаад үлдчихдэг тэнгуут тий асуудлын а ерөөхдөө яг одоо асуудлынхаа голыг бид хэр зөв олж чадахгүй болохоор урт хугацааны хавьсэл үндсэн шийдлээ олж чадахгүй л хэдэн талаас нилээд ийна л гэсэн санаа. Яг хуу Б саяарх тал өлтэрхи ideological ярьж байгаа байхгүй тий. Тэгээд debate бол одоо жишээлбэл чи ингээд хоёулынх нь хооронд болж байгаа debate-ийн гол үргүү ихлээр чи энэ хоёр хүнийг өөрөө хадлт аваад ингэж явах гэж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр debate болон нэг хэрэгсэл гэдэгт би амархан санал нийлчихин. Аа гэхдээ тэр хэрэгслийг хүмүүс яаж ашиглаад ямар үр дүн хүрээд байгаа гэдг нь яг миний хувьд айгуу тийм одоо хэцүү санагтаадаг mm -hmm. байхгүй юу. Ер нь бол debate хийж байгаа тохиолдолд за жишээлбэл нэг client хурж ирлээ гэж үгүй юу. Тэгээд тэ, хоёр газрыг хооронд нь манайхаа architecture-ийг өөр нэг газарт аваад debate хийлгэлээд үзэх би бол ялан зөв юм хутла хэлнэ. Фактаар Дональд Шомпин бүх шитийг би ашиглана. Тэгээ тэмцээнд ялаггүй ч тэмцээнд ялсан гэж хэлчихэд тэ кана fucking check it. Тэгээ тийм манипуляшн явуулж болно. А гэхдээ яг энэ юмны яг одоо хамгийн эцэсдээ ямар үр дүн гарахгүй ихлээр хамгийн зөв үр дүн гарахгүй байхгүй. Тэгээ бид н хүн төрлөктнө тэр чигтээ дебейт гэдэг юм чинь айгуу тийм одоо бид н хүн дээр бие ялах ёстой. Би ингэж ялах ёстой гэдэг дээр суйруулдаг болохоор бид нээр ингэдээр юу ч юм урагш та явахгүй юм санагдаад байгаа байхгүй бүгдээр би ялхын чухал би хүмүүсийг уруулж явахын чухал а тэрнээс биш би болохлоор юу гэж дэв гэхээр дебитээсээ илүү бид нэр диалог дискэшн хийх хэрэгтэй яг миний одоо энэ ярьж байгаа бол тэгэл алчвэстэй fucking happy бол shit л тэ а гэхдээ бид нээр ямар нэгэн байдлаар бүгчний эзэн шиг те jrr токени одоо бидсэн бүгчний эзэнт адилхан бидний юм id л нэг тим юм лөө зорих хэрэгтэй байхгүй юу бидний бүгд дээр геймтронс байждаггүй шүү дээ бүгд дээр те fucking гомон хүмүүстээ бодит амьдралтаа ойрхон тим байждаг жохон бүгшний эзэн байдлаар харах хэрэгтэй байхгүй юу те perfect good гэж байдаг evil гэж байдаг те тэгээд бодит амьдрал тийм биш а гэхдээ тим юм лөө бид нэр тэмүүлж ийг дебет гэдэг юмыг бид нэр зүв байдлаар ашиглах юм санагдах байхгүй юу гэхдээ наад чинь юу Тур мене бодолтой энэ зөв гэдэг нь одоо юу юм бэ тэ боруу гэдэг нь бас юу юм бэ Тэр чимээ хүн хүн болгоомж зөөрөд нь штэ те ямар нэг хэмжэгт хүн бийж бүгд нэг юм дээр нэг тогтч сурж соорших хэрэгтэй штэ те а тэн за зөв зөхөстэй моралын талаас байж олжин гэхдээ ер ихэд бол амьдрал зөв гэсэл зөхөстэй шийдэл гаргах нь хамгийн чухал юм болоо гэж бодтэ Яа гэхээр чи тодорхой хэмжээнд өөр хариуцлага өөрчлөгдөж байгаа те. Ганц ганц өөрчлөх ханд төлөө биш. Бас гэрүүл байна. Ажлынхан юу байна? Боссод хүмүүсийн ашиг сонирхлыг бодож хагаад тэрн дээр толохорлож хагаад шийдэл гаргавал зүгээрэн болох гэж байна. Тэгэвэл ягхон мэдээж манипулац манипулац гэтрэм бас сенэр. Хүмүүсэл энийг сөргөөр аваад те. А бие бол энийг бол зүгээр сарам гаравт яа тэгэхээр тэр нэг өг нь бол мано гэдэг гар гэдэг хүнээс гардаг тэр нэг гараар нэг юмэг нөгөө тал нэг хөдлөн гэдэг утга санаа илэрхийлдэг хөөе а энийг зөвхөн орчин цаг үед нөгөө барууных нь дандаа сөрөг утгаар нь ашигласаар хагас сөрөг утгатай үг олгосон тэгснаас бол хөний гятах persuade те manipulate гэдэг чинь бүгдээрэл байд argue гэдэг чинь бүдээрэл нэг утга санаа агуулсан баг ерөнхийдээ гад үндсэнд яг зүгээр хэрэглэгдэхүүн л өөр болохоос шүү дээ гэж байтаа. Тэгм болохоор би болоод үрдүмдэр толгорчо. Эхлээд үрдүнгээ бодоод ямар үрдүнд хөрөх гээд байгаа юм гэдгээ бодцоод тэг нэр чи нөгөө хүмүүст тусалж чадахаран уу гэдгээ сайн бодоод. За нөгөө хүмүүст тусалж чадаа чи нөгөөд тус чад. Тэг чи тэр хүмүүс чамд тусалчаад нэ энэ компани туслам үр хөвтөд туслах гэхэд тэр бүх үрдүнгээ хасаа тусчилж за оо ингчүүл тэх юм байна гэл тс толгойг хөлөөх зүгээр. Аа. Яг энэ дөр нэг санал нийлж байгаа юм нь white lie гэж хэдэг шүү дээ. Тэгээ цагаан худлаа ярих тээ. Тэрэн дээр бол би амар илтгдэхгүй байхгүй. Аа тэгээ худл гэдэг нь бас юу юм гэдэг. Бас сайн уу. Хотли миний санал нийлж байгаа нь болохоо зүв буруу гэж байхгүй. Зүв бурууг чиний дээр байгаа хүмүүс л тодорхойлно. Нөгөө ship of mentality гэж хэдэг шнөө ницээ ницээгийн тентэл яг адилхан юм ди. Аа үнэн худл гэдэг чинь бага бага шүү дээ. Их сайн уу та 100% хідэн хөвн үнэн байж гэж тэр нь үнэн байх юм бэ хідэн хөвн ход лэж гэж тэр нь ходр байгаад тэр чинь бас спектромд байгаа хөөхгүй тэгээд яг тэрнээр хараад үзэх юм бол хаяа 30% үнж гэсэн бас үнэн баахгүй юм аа тийм үстэй зарим талаас хараад үзэх юм бол юм бүр сайхан бүрэн хиэр болж чинь хэд л ямар ч deep deep би бүр ингээд сүул нэг юм мөлдөж аад deep асуулт аас аахгүй гэхдээ 30% гэдэг чинь жишээлбэл зөвхөн гол нь хэмжигтүн гарах хэрэгтэй байхгүй хай. Тэрэн дээр чинь үнэн хотл гэдэг юм хэмжигддэг. Тэгээ тэрэн дээр за 100% ярих хэстэй юмны чинь 30% нь ярцсан байлаа гэж бод учраас тийм үлцэн чи яриаг уу. Тэгэхээр тэр чинь бол үнэн үү? Тэр чинь бол үнэн шүү дээ. Тийм болохоор зарглаж олддог байхгүй хай. Би үннийг хэлсэн. Яг нь мэдээж нуун дарагдуусан байж болно. Гэхдээ тэр миний хэлсэн бол үнэн гэж хэлж болно. Гэхдээ гол нь хэдэн хувь байж байгааг хотлох юм гэдэг biblical case biblical case white lies гэж байхгүй гэж үздэг хгүй байгаа биз таа. Зүгээр л дутуу ярьна гэж байна. Нэг ихэд израилчуд нэг хотыг эзлэгэд ерохо гэдэг. Израилчуд эзэлдэг юм ааш ах. Палестины эзэлчээд орд байсан. Эзлэх гээд хоёр тагнуул яолдог хгүй. Хоёр тагнуул яваалсан чинь нэг янхан эмхтэн гisht хондог хоцгоо. За. Өө. Тэгтээ янхан аавгүй л тэг зүгээр яаж гэж юм бэ? Калсис юм за. Яа хасан гisht. Тэр гisht нь тэр гishtний янзурын эрэхтэн эмхтэн янзурын хүмүүс байнгын ирж ороод ингэ хоноглоод байдаг болохоор. За. Тийм болохоор тэр хоёр тагнуул тэнд ноохдог боломжтой газар тий. Тэгэхээр тэгэхээр тэр хоёр хүн ингэ хамгийн минь мэд чингүтээ яаддагхгүй. Тэгээд тэгснэ хин гэдгийг бол тэрий анх юм хэд те хийдэгхгүй. Бидээр ингээ Израилийн тагнуул гэ. Тэгээд таны энэ хот чинь эзлэгч чинь эзлэгч чинь гэдэгтэй хэлж байгаа. Хөрвэчийг юм шиг юм бол чамайг аварч байна гэж тэгжэлж байгаа болцолтой. Тэгээд бид хоёр зухтана. Тэгээд бид хоёрыг ингээ төрүүлээрэ гэдэгхгүй. Нөгөө хүмүүс бид хоёрыг хөөгөө төрүүлж ирэх юм бол төрүүлээ. Тэш явцсан. Тэгсэн чинь чамайг шаачаа тэш явчлаа тэгсэн чинь. Тэр хоёрыг маргаж нөхлөө нь явчахгүй. Баахан хүн ирсэн нөгөө яах юм гэхдээ хоёр хүн ирсэн гэсэн үү тэр хоёр хүн хаашаа явсан бэ гэсэн чинь а тийш явсан гэдэг өөр хоёр хүн явсан газар тал заагаад хэвчихх байхгүй тэгэхээр нөгөө 30% үнэн юм биш явсан явсан тий явасан хоёр хүн явсан хоёул ирэхдээ хүн явсан явсан нэг тэгэхээр юу нэг яг бүх мэдээллийг өгөхгүй бол байж болно гэсэн буруу ойлголт тол төрүүлж байна за за крешшн та бол юм хамгийн үнэн үнэн энд тий ягхоо зүр би нөгөө ягаад ихэл шинжил анх сонгосеньгээ гэдэг Ярхан бол бүр сайн нохстой ярхан бол ингэж хэлж олно. Би нөгөө бодтой хамгийн хөвчтэй зэрцэг юу вэ? Энд дэлхийд. Пачи хеликоптер. Түмийн бомб. Үг үгтэй үгээр миньж байгаа шүү дээ. Зөвшөөрч дэрний хоёрдох нь бол түмийн зэрсэг. Тэ? Тэгм болохоор хэл шинжлэх ухаанд сонгосон байг бол би нөгөө үгийг зөв ашиглаж суръя гэдэг талаас нь хараад биний санджасан багхай. Тэгээ хэр семстол мэдээ зөндөө хаал л байдаг. Зөндөө салбар гэдэг. Тэгээ тэр дунд таа бол риторик тэгээ өгөөлхөн ухаан гэдэг салбар руу н биелвэх юм байна. Яг тэгэхээр энийг өдөр тутамд ашиглаж болдог болохоор. А босыг нь бол дандаа нөгөө их сургуулийн хэмжээнд л ашигладаг. Баттар, тахим дотор онлайн төвшин, онлайн төвшөнтэй. Тэгэд өгөөлхөн ухаан дотор нөгөө мэтгэлцээ гэдэг знь бол бараг л өдөр тутмын явддаг юм бохонгой. Тэгээ нё зөв сайн сороод авчих юм бол ерөнхийдөө бол хүчтэй байх юм байна гэж ойлготэ. Угийн эртний грекууд тэгж ярьдсан. Тэр хүн логостэй гэж ярьдаг. Логос гэдэг нь оюун ухаан, тэр нэг логиктэй өнг мөнгө бүх утга санааг ингэж хэлдэгсэн. Оюуг тий. Тэгээ тэр хүн хүчтэй тэр бол зүтгсэн. Хүчтэй гэдэг утга санааг агуулдаг гэсэн. Тэгээ угийн тэр нэг эртний тэр нэг Грэк ин библ бас байдаг юм байна лээ. Анханда логоос байсан гэж хэлдэг. Шалтан бичсэн библ аашаа. Тэгэхээр тэр грэк юу нэ латинөр хөржчих та вербум гэдэг үг. Үг юм уу? Эсвэл үл үг гэдэг юугаар орж ирсэн. Тэгэхээр тэрний дараа бусад хэлүүд жоох энэ сарамжал авсан шээ. Нөгөө Science Minds-ийн подкаст дээр дэштэй. Тэрний гай та танилцаад ярьж эснэа ингээд маа тийг нь хоёр хүн байдагх байхгүй өнөдрийг л тэхгүй тэхэм бай тоглоомор чи тийгээ ساينс юм уу майс юм уу гэдэг жисэн. Тэгээд яхаа ингээд нөө янзрын хүмүүс орж ирэнгүүт зарим нь ساينс орж мэдхгүй юм дэр майс болчихж байгаа шүү дээ яг одоо холбоор 3 minds 1 science юм ярьж байгаа шүү дээ хэдэн ч авч ирсэн. 3 minds 1 science. Гэхдээ энэ бас их санаа. Өөр бүх шинслэг хоооны салбаруухан баг шүү дээ. Бүгдээрээ өөрсдийнхөө тэр салбараа анхдагч ш гэж үздэг. Тэд жишээлбэл архитектур дагаж ш үү те. Тэд нар ол би бол ингиш хэлэн гэж боддоо. Та нар бааш д амдэрдэг үү амдэрдэг амдрахгүй бол та нар өхөн тийм болохоор бааш болоо анхны хөдөлгөөн гэдэг а математикад бүх юм математика бүх юм математика болоо а хин шинжлэх ухааны бүгдэрэг хэлээ та нар юу бүх ойлгоцож байна нэг нэг ойлгоцож байгаа бүх юм багаш наа чинь бүгдэрэг хэл дээр тогтдог болохоор хэл бол анхдагч юм уу гэхдээ хамгийн анхны хөдөлгөөн юу юм шаалцах а тэг яхад тоолоо биологийн нь бат юм шүү дээ биологийн нь бала үржих а а тийм шүү дээ та нар үржих за хамгийн анхны хэрэгцээ юу юм бэ? А өдөө яг хаамгийн анхны хэрэгцээ амьсгал түүх юм диг. Амьсгалах шалтгаан байна шүү дээ. Түүх мэдгүй бол. Тэгэл тэгсэн чинь нөгөө химихэнтэй амьсгал агаар. Аа би чиний өвд хамгийн аа sorry. Нөгөө deep асуултаа асуух гээд би нөгөө нэг видео од чаад тэн дээр нөгөө нэг цаг хугацаа бид нэг байたく гэдэг олж мэдсэн нөө скол бид нар өөрсдөө зохион бүтээсэн нөө гэдэг юу эсэнт ди бэтэсээ ааа зүгээр л хэлэх гэсэн ийм ари олж яахт нь олж байгаа тайц тэр удаа ойлгосог масла шилдэг яг го концепт тайм хэнийг дид ви инвент диск олсон эйнштейн байна энэ хаматаа за дахиад библ ярих гэдэг юм байна нэг юм содлоойс бохон бүтээсэн содлага шв түвснг шв туршилт эсэх бай Тэр нэг цөөхөйд юм уус иний газар амьдруулаад тэгээ цагийн зүүн эсрэгээрээ иргдэг. Тийм. Тэгсэн чинь яасан? Туршил залуучаа. Benjamin Button Town гэсэн чинь. Тэгсэн чинь нөгөө Sorry bro. За яра. За баялаад тийч. Яр. За залууч заа. Нэрээ юу? Ох би спойлер ташаа. Тий юу. Миний бодлоор заяав гэх юмш. Концепт гэхдээ 자기ийг бол ер нь бид нэмэгд хийгээгүй байсан бах трийг бид өөр хилбэрт оруулсан бах ягад байсан гэж үзэж байгаа вэ гэхээр biological time гэдэг нь шүү дээ те а өдөр шөнө болдог тэнгуут одоогийн зарим амьтад унтдаг зашгүй үүл болонгууд ичдэг гэдэг ч юм уу зөвхөн дэлхий дээр байгаа л цаг шүү дээ тийм гэтээ бид трийг дэлхийд дэлхий дээр байгаа гэхээсээ гадна өөр гаригууд ч гэсэн цаг байгаа байхгүй юу? Яагаад гэвэл өөр гаригууд өөр өөр цагтай тийм үү? Duration өөр болчиж байгаа, хугацаа нь өөрлчиж байгаа. Аа тэнгүүд галактикууд бас ингэдэг бүтэн эргэж байгаа. Тэрийг бүтэн нэг тойрх цикль нэг байх уу гэх те. Аа тэнгүүд аа яг тийм biological цагаад агаад бид нар за энэ юм хугацааны асуудал яригадаг тийм. Аятриг бид нэр систематиклий энийг жижигхан хуваагаад энийг бид арай илүү үр бүтээлтэй болгож болох юм аа гэдэг санаа дэвшүүлээд цагийг инвентайзсан байж байна. Тэгэхээр энэ дээр бол нэг хоёр юм хэлж чадах. Тэгэхээр миний гадарлаж байгаа юм шүү дээ. Нэгт боллоо яг харам юм яснаг цаах хуцаа гэж бол байгаа. Тэр нь бол хам ясных гэдэг нь бол нэг үүлэн араас дарааж үүлэнтэй. Нэг юм болон тэрний дараа үрдүн гарна гэдэгтэй. Одоо үүлэн үр гэж өгний яриад байгаа шүү дээ. Тэрний шиг заавалг үт мэдрэлттэй үл хэрэг яваад тэн нэг эсрэг тийш яваад явна гэж байхгүй дандаа нэгээс нөгөө тийш а хоёрдог нь гэх юм бол нөгөө амтд бүхэн тэрийг нөгөө хөлийн авч байгаа мэдрэмж чинь тэн жоохон өөр өөр тэг заримд нь хурдан ч яа нөгөө заримд нь удаан ч ана тэ жишээлбэл бид нэг охинтэй энэ юм яриад сууж хаад Дэс тогот кастны ойр зурлын ярахад нэг цаг өнгөрцөн байдаг ххэ. Аа хүрэн харагдав. Аа хэрэв нөгөө ярд нь штэй та. Тэр би гараа халуун харуулын таван дээр ингэ тавиад ахад бол 1 минутт баг нэг цаг болцсон юм шиг л мэдрэмж төрүүлэхээр тим амр удаан байдаг гэдэг. Гэтэл эцээ эцэст тэр зам ясен тэр нэг үлээс нөгөө үлээлийн дараа явдаг нь бол үнэн тэр бол яг тэр дебетний гол асуулт нь цагийг бидэр инвент хийсэн үү орчдог байсан үү энэ тэр бол яг мэдээж орчдог байсан а зөөр инвент хийсэн гэх юм бол юу л вэ бид нар яг цохон бүтэс юм гэх бол цаг хэмжигтгэн гэдэг талаараа бүхэн тэр нөгөө кварц гэдэг нэ болор эрдэм багш те тэрний нөгөө энэ гарч байгаа төл хооног ашиглаж хагаад нэг хэмжигтгэхүнд оруулаад бүх дисхийг яг тэр химжигдгүүнээрээ цагийг тодорхойл я гэдг нь олоочих. Эний кварцор гаргасан юм уу гэж хэрдээм байла. Кварцор гаргасан гэж хэрдээм. Тэгээ отов болор ч нөгөө өөрөөс нь долгион гаргадаг. Хэрэв цахилгаан ингэдэд оролцох юм уу? Тэгээ тэр чин радио сигналийн анхдагч үүхэн бүтэд л гарч ирсэн гэж хэрдээм байла. Тэгээ тэр чин яг нэг долгион дэ д гэдэг болохоор тэр долгионоор захиг баримжалах гэдэг хамур гэдэг үгнээс төгс барьсан байх гэсэн юм байна. Яг үгүй тэгээд энэ л ийм байгальтай одоо жишээлбэл цай яран дээр амиях гэсэн юм ахгүй юу? Nature versus nurture гэлийрд тийм шүү дээ. Хүн цаанаасаа юу эсвэл одоо хүн нийгэмээс бүтээгдэж байгаа юу гэдэгт бас амар айдлах. Одоо тэр нэг хин Deni Villeneuve-ийн кино аашти Arrival гэх кинонд дэр like fucking herring тийм соннин пестандэр иртэж шүү дээ. Тэгээд нэг ийм дүрсээр яадаг тэдик бас нэг ярмаар эсвэл шалтгаан өөр байдлаар хдүүлээ өөрөөрсөдгийг илэрхийлж болоху гэдэг дээр бүжиг амтид бол бүжгээр тэд нар бол ингээ нэг юм fucking octopuses inkertэ rush rack гэдгэл үү тийм тэд нар болохоор яг уу юм quadropod pestan нар нэг юм inkert юу яа гэхдээ тэр тэр inkertэ ингээд цагийг одоо өөрсдөө language-аа илэрхийлж байгаа гэхтээ тэр kauder тэр амт чинь болохоор цагны өөр хэмжээс тд орчдсон штеп бид нар болох чи чи тэр rivalry-г үзсэн мөстэ rival дээр яг ингээд яг тэр кинога найруулахта яг тэр тэр нэг харин бистанер яаж таймиг perceive хийдэг яаж цагийг хүлээж авдаг ойлгодог гэдгээр тэр кино найруулсан байгаахгүй тэгэхээр тэдний ингээд өнгөрсөн одоо ирээдүйд зэрэг орчдөг аа тэгингүйт бид нэр өөрсдөө цаг гэдэг юм байдаг а гэхдээ бид нэр өөрсдөө тэрийг яаж хүлээж авч байгаа гэдгээс хамаарад тэр цаг гэдэг юм чинь хүндэж байгаа байхгүй бидний хувьд бол кварц үн тэгээ кварц асуу таа гаралтай гэдэг юм арайвалыг өнгөрт үдчихсөн гэхгүй тэгээд өнгөрт англиар нь үдчихсэн тэгээд доороо нөгөө нэг театер нь өнгөрөр тэгээд нөгөө нэг хамгийн сүүлд нөгөө нэг хатн нэг амар импортын чит хэлдэж штэ тэ тэр нь ч ангилаар гараагүй өнгөр арагсаахгүй гэж ойлгохгүй биш гош биеөвчөрд гэф гэф гяг ахш тийм үник одоо хэдүүлээ өмнөх яг асуултныхын юу н цаг гэдэг химжигтгүн ярьжсэн шүү дээ тийм үү аа тэнгууд одоо rival-ийн canova-г яриангууд цаг гэдэг ийм ойлголт ухагтхууны тухай ярьж байгаа хэрэг болж байгаа байхгүй тийм дөнгүүт энэ өөр dimension цаг гэдэг ч өөр dimension гэдэг ийм ойлголт яваад байгаа шүү дээ тийм үү өөр бие ярьж байгаа юм энэ тэр цагийг хүлээж авч байгаа тэр organism biology өөрөөр ойлгон л гэж хэлж байгаа байхгүй ухагтхууныг ярьж байгаа гэж байгаа шүү дээ тийм аа дөнгүүд бие болохоор цаг гэдэг ухагтхуун биш зүгээр нэг юу гэж ойлгосон байхгүй юу химжигтгүн гэж боловсон байхгүй юу аа тэнгууд н Туркт явж явах нөө нэг ийм ихтний компьютер гэдэг нэг юм байсан шүү лэ нэр нь аа геймер ядгаад нэртэй байсан юм аа цаг яаж миний ойлгосноор кварц биш астрал ов миний ойлгосноор болохоор аа тий цаг нь аа кварцэр биш тухайг дүн шинжилүү хаан хөгжөөгөөс ухраас бид нар кварц гэдэг ямыг бас нээж илрүүлэхэд хамаагүй ихтэйсэн шүү дээ тий аа төнгүүд аа 24 360 градус гэдэг тийм үү? Яг а 360 гэдэг байх гэхээр technically дэлхийн нарыг тойрхотой 365 хоног ингээй тойрдог. А тэрийг нь тэгшдгээд 360 болгочих жоохгүй. А тэгвэл тэр тойргоо бид нэр доош нь дахиад хугацааг нь багасган гутлаа 12 болгочих жоохгүй. Тэгэнгүүт 60 секунтыг 60 минут үржүүлбэл 3600 гэдэг тоо гардаг. Тэрийг нь секунд болгож ингээ хаваагаад ингээ нариусгасаар байгаад юу хэдөө 3 секунд минут 12 цаг гэсэн юм юунд ингэж гаргаад ерөөхдөө цагийг инвент хийсэн байх юм бэ лээ. Зүгээр хэмжигдэх юм шүү дээ. Тийм, хэмжигдэх үү, хэмжигдэх та. Бодорч гэсэн бас хэмжигдэх юм. Тэгээ цаг гэдэр зүгээр бүтээл та. А тэгснээрсээ бол энэ зүгээр л дэлх хорон өртөнцийн хуул. Нар өөстгө өөстгө өөвтгөх гэдэг. За биш та юу л яриа. За хамгийн сүүлийн асуулт. Чиний хувьд яг бүх юм нь яг эхлэл үү юм. За ингэ барьлаг гэж байна те төөх гэж байна чи болохоор юуг лээ шаалцах гэдэг юуг лээ гэх юм хаахгүй хоол хоол я baby хоол он чи юу гэж чинь эхлэлээ соёл иргэншлийн эхлэл соёл иргэншлийн эхлэл аа соёл иргэншлийн эхлэл гэвэл би шууд хэлэх гэж хэлнэ тий тий өнөх еписок дэр би хэлсэн штэ гэж тэг яахаа зүгээр бүх юмний эхлэл юу аахгүй хайм Яг тэгээд зөвөр бүх юмний эхлэл гэх юм бол юу төрөн бэ нөө мэржлийн талаас хариулсан шээ тэ а зөөр сүсэг бишлээс та талаас харах юм бол югчлаар гэм байлаа сик тос хи тэгвэл ирчим гэж энэ бүгەی уханд бол тийж яртай байлаа энэ бүх юм одоо ертөнцийн тага амьд бүх юм энээс үүссэн гэж хэлдэг тийм шээ ус карбон тэ ус а гал нөлөлт их юм хүчээр орж байгаа а шороон бол тоос хий гэдэг нь бол тэ агаар тэ тэгээд чий гэдэг нь ус энэ бүх юм энэс л тэгсэн ч жоод нөө аватар аватарын интро сан дарууд тэ аватар ихтэй арай жоох үйлдэл тэ жоохон юм тэ теншн юм биш тийм тэндэр бол яг ного хаттны юм л орж байгаа юм л да тэндэр ус ордог гал ордог шороо ордог агаар удахтай. Mm -hmm. А тэгтээ яг оо манайханд болвол гал гэдэг нь болвол юу вэ нөгөө эрчим mm -hmm. сүнс гэдэг талаас аваад тай. Mm -hmm. А юу бөөг иханд зөв миний сэнс норч штэ тай. А нарнас ингээд элч орж ирж байгаа штэ. Mm -hmm. Тэр элчин нэг ист организм багч штэ тай. Mm -hmm. Тэрэнд ам болж ордог гэдэг. Mm -hmm. Их дэлхий mm -hmm. тэр нөгөө ам амьг mm -hmm. хөвжүүлсээр агаад а нэг баг нэг эргэлтэнд орулж штэ. Тэгээ тэр нэг сүнс нь жоо чадвар жат ирэхээр нөгөө хідэн эст нөгөө олон эст организм бодо тэр нь оргомлолоод тэрний дараа нь амьтан болоод хүн болтлоо тэгж хөржүүлдэгэд нөгөө пиццан нарын дебел нэрэв бийждэг ш. Тэг яха тэр нь цаашаа нөгөө онгод болдог гэж тэгж ярьд юм байна л яа. Аа. Манай зочин битгий айхарэ. Өнөөдөр тэгтэй айгу онцгой их Библик л аарчсан. Библикли гэдэг нь яг яг. Тэгэхээр тэр юу? Адам бив. Эс зайны яг дөрөв хилсэн юм чи ер нь байдагх байхгүй. Шаврыг усаар зооронгууда. Тэгээд ами амьсгал хүлээдэгх байхгүй. Ами амьсгал хүлээнгүй нэгсний амар нь амьсгал хүлээнгүй тэр нь нөгөө амин ингээд зүрхэнд нь байрладаг. Галны яс, эрчимний яс юм. Тон библич дут юм шүү. Нэгээс дээш тоо байна шүү. Тэр нөгөө өмнөх Энэ цахиусан тэнгэрүүд нь ололт галнаас гардаг гэж ярдэ. Нөгөө тэсфэр тэр гэрлэг авчирч. Серафим гэдэг. Тэ тэр нэг санай Библ дээр гардаг юу нөгөө орчуулга. Орчуулга нэг санай юм байт юм лээ. Тэр эртний өнөг эмхтэн өнэг эртний өнөг харнаас гардаг шүү дээ. А еврей хэлэнд байгаа шүү дээ. Тэс хайд тэс хайд гэдэг нь хавргач ордог. Тэ сайж гэдэг. Тэгэхээр эртний өнөг голоор нь хуваагаад тэгээ тийм гэхдээ өнө бүтэсэн гэдэг тийм нэг нэг орчуулахын нэг тийм mm. хэлбэр гарч ирсэн. Эбруудэр болохоор эртний өнөнийг таллаад имхтэй өмтэйсэн гэж mm. ярьдаг, үгүй юу. Mm. Тэгсэн чинь танаа буруу намтай, протестант питстандар болохоор хавирнаас наддаг. Заандуд биш ээ. Инээгаар тэр грүк латин руу орж авах тал. Юу латин илрүү орчуулж авах явац тал юм байна. Танахда юу -э, гэдэг mm. юм? Танахда юу гэдэг юм? Хавирнаас яг тэрүүгээр mm. л mm. явьж аж. Яг хэр 2 3 дугаар зооныд орчуулсанаар л явьж аж. Өө тэгтээ mm. <coughs> орчуулгын талд нэг өмөрх юм байна заа юу нэг өмөрх юм олцгоо зур миний ухаар л би ухаарсан юм зур яа гэж грэкийн нэг хаан заа fuck грэкийн нэг хаан би нэрээ мартчихла бисанта эцэгтэй зориуллаад нэг номын сан байгууллаа тэгээд 72 хүн нэг дуудаж авчраад орчуулчихсан. Тий. Тус тус нь нэг өрөөнд байгаад хамаг хоол хээсээ өдөгш өгүн өгөөд тэгээд орш би яг тохойч энэ грек байсан хэр чин үүш нь үйд тассан бичгдэг байсан гэсэн бизантин эзэнт гүрнөөд бичгдсэн байна гэж байна. Тэнгүүт нөгөө яг еврейлний хуулийн номмоодыг торамороо pentatukh энэ хэвтрийг ингээд орчуул орчуулсан. Тэгсэн чин 72 хүнийх нь 70 хүн нь яг адилхан үүгсэг тасрал алдахгүй яг адилхан орчлуулсан тэгэнгүүт 70 оны орч уулга буюу септогент гэж нэрлсэн тэгэнгүүт тэрнэр дөрөл яг үндэ бас амир өмөрч шүү бас орч уулган дэр тэгэхээр амьсан гэсэн чинь өөр яг өөр нэг төвхтэй нөгөө шашин шашны нэг орцоолоогаа харжтэй тэрэн дээр ямар ч нэг гойволх байхэрэггүй гэж ярьдсан байлаа. Нөгөө ой өөрөөх нь ойлгосон батсах санаагаар орцоолохго үг бүрсэн орцоолор яа гэхээр хүн болон өөрөөр ойлгодог болохоор нөгөө тэр нь өөр утга санаатай болчихмагдгүй болохоор үг орсон ядаг тийм болохоор өнөө цагт Монгол хэлэнд ингээд библииг унших юм уу кораныг уншихаар нэг амар Авцалтааг куна гац чинь бичигдсэн бидэртэй тээ. Тэ. Тэ тэр нь олоо нөгөө яг энэ зарчмаар орчлуулсан болохоор бид нарт нь уншхад их төвөгтэй. Аа. Нэг бүгдийн тэнцвэр услахд. Номь сан гэсэн чинь тэ нөгөө бист авацаар ер нь хамгийн perfect philosophy юм байна хүглтэй юм. Джаватар үүсчихсэн баах уу? Цэрэн дээр Wong Shi Tong хийхүү knows 10000 things гэсэн далаад гэ. Хийхүү knows you even you see no. Wong Shi Tong хийхүү knows 10000 гэсэн чинь нөгөө нэг кора дээр амар орч өгөөлөш хаччихсан штэ тэгсэн чинь нөгөө нэг эмхтэй хиний ангийн ач охин асууд штэ яаж тгүүл радио ажилтыг мэддэмөө гэсэн чинь мэдлгүй ядаг гэстэй тэг хайрцаг байгаа хайрцаг дотор жижиг хүн байдаг тэр жижиг хүн дуулдаг шатаа тэгээд тэгс чи үггүйх шас чинь за тэгвэл тэр надад нэг юу фокс буруу зааж гисэн байх гэсэн чинь нэг юу мэдээ зөөдөг нэг юутэй факин үнэгтэй тэг дөгөт юмста зөвөр ойлгохгүй болохоор буруу өглөж ш Ван шит гой дүр шөө бистэй таамигы гой дүрн захир захир аим штэй захир бол нэрэ чиний ортод гэр доктор хийдэг шэтгий хийсэругаар хард чохон тэгээ захир шиг нөгөө нэг гэлээс тайтай штэй хадсан толготой цаад шиг юу нэг их соролчаас хамаг мэдээлэл авсараагаад тэг их чохон тэр их тэгэлмэс болцоо тэр захима тэр рахима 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 руу рахима ээ би тайтс нэг асуулт асууя за аль нэг бэндер бо live юуны бэндер болох хаа гэхдээ надад бол би зүгээр өөрөөх энэ хариултыг илч юм сонголтос байгаа гэсэн үг бэндер а юу аль аль фэ бэндер аа тэгээ хэл хэл нөгөө амон бэндер бэ тэг тэг би амон гэх характер бэндер үү үгүй ава блокер бэндер буу м үу гэхдээ нөгөө блокер хүлгийн талгалгачтай. Тэгээд амо надад амаргүй байсан. Эквалайзер гэх юм талгалгач. Тий. Эквалайзер гэх юм. Андах хэсэг. Ер нь бол анар хэсэг. Яг комминус. Коммисчын манаа захирх. Яг амар талгачсан ихээр би хүүхдээ хасаа нэг юм надад амар онцгой юм байгаагүй. Мөх юм гэд яг адилхан зарим хүүхдүүд нэг юм амар онцгой өгдөг. Тэнгүүд яг тэр нь надад аватар юм нэг юмны бэндер юм шиг санагддагсахгүй. Тэнгүүд би болоход ямар нэг юмний бэндер би зүгээр ингийн хүн байгаа заах болохоор би маршал арт сураад тэгээд тусд хүмүүсийг бэнт хийж чадахгүй олгох юм чи чи блокер байвал надад яг илүү гоё юм шиг санагдаад тэгээд хати павер өшөө даачих тэгээд тэгээд амуу нада амар таалагч зас болохоор би бол чип блокер үлээ гэж тэгээс их. Тэгэ дээ. Ама аммон тегээд өөрөө нэ бэндерарж тарах чинь бас яг эсрэгээр болчихсон шээ. Гипокрит. Гэтэ аммон миний хувьд хамгийн философик үзээд гдсэн дүр байсан. Тийм үү. Тэр хүмүүсийн тэр banding power-ыг авч байгаа нь надад айгүй тийм муухай санагдчихсан. Хамгийн байж болох юм юм аа. Гоё юу. Чи бол за худлаа юм биш байх швэ. Худлаа. Тэгээд алины сонгох вэ? Асуулт санаж нэв алины сонгох вэ? Тийм үү. Би агаар гэж хэлэхэд тэрхийн spiritual биш болохоор годлаа байхаа. Би бол хаа. Захирыг амар аяллаас идэхгүй байхгүй юу тий тэр code mute нь үнэхээр нэрээ бол басталтын кино гэхэд бодогдуулмаар байдаг шүү. Тий би изээч тий тийм air band дөр бол байж чадахгүй ба 120-той spiritual pass дэ. Тэгэхээр fucking гал юм баиста. Надад олгаал. Захилгаан юм уу? Энэ бол би галдан дэх туфта. Тэгтээ тэгтээ надад тэр нөгөө Airbender-ийн нөгөө нэстэг чадвар нэхгүй байтал. Тэр гал хөтлөж нисч яддаг шээ. Тэгээ тэгтээ. Түүнийг хөөрнө. Хүчтэй дж нисэж байгаа шээ. Тэгээ. Алаавч сахирч интер дө войд гэдэгх байхгүй. Тэр тайлер фром риалити тэг. Тэр үндэр их нэрээалаад оо. Их нэрээ их нэрээ хөөдлээд. Нэр мэрэн ч гэсэн. Му жахадын пэс да тэгш нисэн ч Аллаху тэ дагдаг хүмүүс надад юм Монгол юм шиг хадаад диштэй өө ан гэр мэндийн биш лава бэндер гэдэг за одоо я баттер гэсэн байдэ те. Жавхлан гэсэн. Тийм, батарчин хнийх таар. Кувирагийн нөхөр. Аа, тийм. Тэр зүр аутор эсэс кортер афайр нэшиндер үед мөр хор гар та. Тийш үү, тий. Тэр партин дээр нэ Монгол гэр болсон тий, тий. Халт халт. Мөнх юу, лүтенант мөнх гэм шиг нэг гөрөл онцсон пэста гардаг. Гоё шат гоо вилен дөрөв вилени юуны төлөө байсныг энэ баг хийдэг. Юундар юу гэж юм. Стэж харах бол тээ хармони, анархи, юнити. Тэгэнтэй фашизм, анархи, коммунизм тэгээд гэнтийн империализм шин ч юм уу religious энэ ти unity бол баг империализм ш байна. А та энэ энэ хин harmны гэдэг нь harmны бол villages юу их юм байна. Калифик штэй. А fucking жихад пүстэ байдаг шээ. За за дуусах уу? Балуудаа гш гон шажин л таа. Ёо Яа. Зүр яг нэг доосоход нэг гээмэр доосох ч их гэл нөгөө үгэнд туцад үг рүү орхил гэж байна. За гоё rap up хийгээрэ rap up. Тэрур миний нэг санаа нь бол үлэтэв нөгөө. Аа хүм бол ха ярддаг. Гэтэ яг ягаад гэдэн бол нэг цааш дэлгэрүүл шилдэг. Үг бол амтэ гэж ярддаг штэ те. Би бол энд итгэв. Яг тэр аа тэр амь на хаанад гэхэр хүний оюу хаанд үлддэг гэдэг. Нэг хүнд нэг үгийг тэг сэтгэл зүрхэнд нь одоо зүүч зүүчлэд хэлнэ гэж ярьдэжтэй голын гоо төр тэгэхэд бол насан турш нь тэр үг нь дурсамжинд нь яг тэр үг нь байхмаг тэр мэдэрчин одцсон байдаг хөөхгүй тэр нь тэр хүнийг өдөртдөг гэхүүтэй гисэлж болох тийм болохоор үг хамтай гэж би хэвдэмэдтэй миний чамд өчнс хамгийн valuable advice юу лээ мэнэрсө хоёрхан л үг mine up stop whining Oh my God.